төхөөрөмжтөөр тулгуурлан тухайн хүүхдүүдэд сонирхолтой шинэлэг аргаар хүргэдгээрээ давуу талтай. Энд тухайн хүүхэд сэтгэн бодсон санааныхаа завгуурыг гаргахаас эхлээд яаж хөдөлгөөнд оруулах гээд техник технологийн боловсролыг илүү бодитоор олж авдаг юм. За манай дугуйлан бол 8 наснаас дээш хүүхдүүд ихтэй эмэгтэй хүүхдүүд сурч сууламжтай. Манай дугуйланд одоо эсэж олсон хүүхдүүд бол 3 үе шаттайгаа суралцдаг. Эхний үе шат нь бол энэ машинууд дээр одоо чөлөөтэй сайн ажил сурахын тулд ийм амтны дүрснүүд хийж эхэлдэг. Эхэлдэг байгаа. Одоо жишээл энэ хүүхдийн дээр үлдэх тоглоомч юм уу. Ийм дүрснүүдээ маш нарийн сайн хэмжээгээр нь хийж суусныхаа дараа хоёр дахь шатны хөдөлгөөнд автомат тоглоомод хийдэг байгаа. Жишээл одоо мөргөлдөж байгаа арга гэх мэтчлэн тэргээр одоо хүүхдүүдийн автомат тоглоомод бас байна. Тэрнийхээ энэ шатаа дуусныхаа дараа өшөө механик энгийн цахилгаан схем орсон ийм тоглоомод хийх боломжтой. Зөвхөн энгийн тоглоомуудаа бол харьцангуй техник хэрэглэгдэх механизмуудыг ашигласан навигчил хэмжээд энэ маш шаардсан ийм хүүхдийн сэтгэхүй хөгжүүлэлт нэлээд нэмэр тустай ийм тоглоомод байдаг. Мэдээж цахилгаан хэлхээний хичээлүүдийг үзэж байгаа судалж байгаа учраас одоо юу гэдэг сүүлийн үеийн одоо электрон цахилгаан тоног төхөөрөмжүүд эдгээртэй одоо харьцаж сурах тийм ээ. Тэгээ одоо юу гэдэг энд байгаа хэлхээнүүдэд бүх юмыг нь бол хүүхдүүд өөрсдөө ухсраад тийм ээ. Тэгэхээр энд бол нөгөө сургалт явж байгаа учраас эхлээд цаасан дээр эсгийн зургийн зурдаг дараа нөгөө снап циркуц гэдэг манай одоо энэ хичээлийн одоо хамгийн одоо нэг хийгүүлж байгаа хэлхээ байгаа л та. Энэ хэлхээн дээр нөгөө зурсан хэлхээгээ эхлээд өөртөө ухсарч үзүүлээд тэгээд ажиллаж явах юм бол яг нь дараагийн одоо бит бүтээл болгоод одоо энэ машинаа ухсардаг гэж байна. Пневматик машин дээр мотор хийсэн одоо деталь болоод нөгөө хийцүүдийг энэ одоо хөлөө тасраа цахилгаан хэлхээг нь ухсраа тэгээд тэрийг хөдөлгөөх өдөрдох одоо тийм яг одоо тэгсүүд энэ бол бас яг нөгөө мотор хийгээд тэгээд яг энэ одоо цахилгаан хэлхээг нь бол одоо яг энэ хөлөө усардаг гэсэн. Юномат хөтөлбөр маань өөрөө онцлог нь гэх юм бол физик, science гэж шинжлэх ухааны буюу хими анги те хими биологи анги гэдэг байгаа. Тэгээд зураг хөдөлмөрийн анги, тэгээд технологийн анги, за тэгээд бас математикийн хичээлийг ингээд энэ 5 хичээлийг хамтд нь интеграцлаад хөтөлбөртөө оруулах боломжтойгоор маш онцлог байдаг. Яагаад гэвэл одоо манай төхөөрөмжүүдээр тодорхой хэмжээний бүтээл хийхийн тулд эхлээд хүүхэд зураг зурж байгаа. Зураг нь зөв байна уу, үгүй байна уу те. Яг тэр зургийнхаа дагуу тэр бүтээлээ хийхэд одоо хийж байгаа бүтээл нь ажиллахгүй юу гэдэг чинь бас нэлээд нарийн техник хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр ингээд айгүй олон төрлийн ингээд чадварыг нь сорж байгаа гэсэн үг л дээ те. Австри улсад бүтээгдсэн Юноматикийн аюулгүй ажиллагааг хангасан олон үйлдэлтэй бага урын технологийн тоног төхөөрөмж нь үйлдвэрийн том хэмжээтэй токер, өрөм, хөрөө, фризер, точил гэх мэт суурь машинуудыг ширээний болгон жижигрүүлж бага насны хүүхдүүд болон эхлэн суралцагчдад зориулсан үйлдвэрлэсэн бүтээлч машин юм а. Сүүлийн 10-ад жил Европ, Хойд Америк, Азийн улсуудын ерөнхий боловсрол болон ихтэй сургуулиудын технологийн хичээлд маш түлхүү хэрэглэгдэж тэр тусмаа боловсролын системд нь нэвтрэх болжээ. Харин энэхүү дэлхийн боловсролыг Юномат Education компани их орондоо нутагшуулж шинжлэх ухаан техникийн боловсролыг олон улсын түвшинд хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм а. Юномат төхөөрөмжүүдийг ер нь ашигласнаар хүүхдүүд сэтгэн бодох чадвар нь илүү хөгжиж байгаа, зохион бүтээгч авьяас нь илүү нээгддэг. Тэрнээс хамгийн гол нь хүүхэд хоёр гараараа маш сайн юм зохиож бүтээх юм ажиллагаа сурдаг. Тэгээд мөн биедан болон баг хамтаа олсноор ажиллах чадвартай болдог. Тэгээ хамгийн гол нь зүгээр практикаас гадна юм практик дээр суурилсан юм илүү хийх боломжууд гардаг. Ихэнхдээ сургуулиуд дээр болохоор айгүй онлайн түвшинд илүү их заадаг бол Юномат хөтөлбөрийг хэрэгжүүлснээр
практик дээр хүүхдүүд өөрөө гараараа юмыг зохион бүтээх, урлах, за бүр явандаа ингээд робот электроникжуулах, ингээд конструкт бүтцээс электроник бүтц рүү ингэж хувьсаж оруулах гэх мэт маш олон ийм шат амжилттай хөтөлбөрүүдийн ачаар зохион бүтээгч за Монголын ирээдүйн шилдэг инженерүүд ч болж төрөх боломжтой болж байгаа. Гаргасан зургийнхаа дагуу машин дээр ажиллаад өөрсдөө гараар ингээд юм аагээд хийсэн юм хөдлөөд яваад энэ төр хэрэгцээгүүдүүд их урамтай баяртай байт юм л да. Одоо манай инхи улсын сургуулиуд чинь голцууд бүр дээр үе Оросын том тоног хөрөмжтэй ганц саяхан тийм тоног хөрөмж байдаг. Тэгээ хүүхдүүдтэй хичээл ороход нь голцууд нэг ном уулуулдаг. Номон дээр одоо суугч дээр дидэр сэтгүүр хуудас хуул гэдэг юм. Эсвэл жижигхэн зураг зурулдаг. Тэгээд хүүхдүүд бол яг үнэндээ жимнээс бол технологи хичээл дээр ойлгохтой боловсруулж чадахгүй байгаа л гэж бодод байгаа юм да. Тэгээ бид нар болохоор тэр байдлыг багчсан засах зорилготой. Би энэ гахаа гэсэн энэ гахаа ихгүй байсан. Энэ төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэгээд бас гахаагаа ажилласныгаа дараа өөрөө үзэн тэгээд гоё болсон өнөөгөө эцсэн харна. Хамгийн гоё нөгөө төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэр нь их гоё яадаг. Энд ч тэгээд маш их зүйлс сурна мэднэ. Тэгээд бас гарын эвдүүтэй болно. Гоё та нар ихгүй байгаа бас өөртөө ирж бас өөртөө ажиллаж болно хөрөмжин дээр нь хэрэг гоё тийм та нар бас өөртөө мэдэрээ. Намайг Атганбаатарын Андин гэдэг би 47 дугаар сургуулийн 4-ийн ангид сурдаг. Сармагчин өнөг тэгээ үсээрээ дамждаг хүүхэд энийг хийхэд хэцүүлдэг. Энэ дугаарыг би 2 хоног явсан. Миний хийсэн зүйл бол нэстэг дээр бас сансын хөлөг хийсэн. Олон юм хийдэг тэгээ бас электрон амдаа ажилладаг нь илүү гоё. Найзуудаа манай дуунд нэрээрээ. Монгол улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулах чадвартай, бодит боловсралтай хүмүүс асар их хэрэгтэй байгаа энэ үед тэднийг бага наснаас нь бэлтгэх их улсад гар бие оролцож яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчдэд онцлон танилцууллаа. Хэрэв үзэгч та Unimat боловсролын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 10 68 8918 070 дугаар утсуудаар тодруулах боломжтой. Үзэгчдээ баялаг бүтээгч хэмжээ нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараа бид эрүүл мэндийн салбарт баялагын бүтээгч ганцхан эмнэлэг дээрээс бэлтгэж байна. За ганцхан эмнэлгийн маань хувьд уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргыг Европ эмчилгээтэй хослуулан хүргдгээрээ давуу талтай байгаа юм а. Ингээд ганцхан эмнэлэг үйл ажиллагаатай хамтдаа танилцгаая. Хүн амынхаа эрүүлэнхийн манад сүүлийн 8 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ганцхан эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Баян хонгор аймгаас үйл ажиллагаагаа эхлүүлсэн эдний хамт олон 2015 онд Улаанбаатар хотод анхны салбараа нээсэн бол үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийслэлдэх 2 дахь салбараа инхүү аль биесээр нээж байна. Ганцхан эмнэлгийн эхний салбар 15 ортогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа бол 2 дахь салбар 50-60 хүнийг хэвтэн эмчлэх хүчин чадалтай. Одоо тус эмнэлэгт уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргаар нуруу, нугас, дотор, үе мөчний өвчнийг ангаахаас гадна мэдрэл, харшил, хүүхэд эмэгтэйчүүд гэсэн 5 чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Уламжлалт болон мэдрэлийн чиглэлээр болцсон эмчилгээ онцлогоо хийгдэж байна. За энэ дунд болохоор үе мөч, нуруу нугасны суул, нурууны гэмтэл, харалтын дараах нөхөд сэргээл, мөн дотор 5 6 сар хэрэгтэй эмчилгээ онцлогоо хийж байгаа. Яг уламжлалт ангаах ухааны бүхэл цогцын онол буюу одоо хүний биеийг яг ямар нэгэн байдлаар нурууны өвчний дангаар нэмжлэхгүйгээр бүхэл биеэр цогцоохон юм бүх цөөрөөр нэмжлэхээр онцлогтой байгаа. Тэгээ уламжлал Европ хэмжлэг хавсарч хэмжилж байна. Тэгээ нурууны цагаан судлуудаар хавсарч одоо бүх дотор эрхтнийг хэмжилтэйгээр бас маш их давуу талтай
Монгол улсад 100 мянган хүн амт жил бүр 290 хүн шинээр харвалтад өртөн. Үүнээс болж жил бүр 49 хүн нас орж Монгол улс дэлхийд өндөр харвалттай орны тоонд багтах болсон. Гэтэл харвалтад хүрэгдэд эрсдэлт хүчин зүйл нас орж байгаа хүний тоогоор дэлхийд дээгүүр бичигдэж байгаа манай улсад харвалтын дараах эмчилгээ үзүүлдэг газрууд хүрэлцээгүй байдгийг албаны хүмүүс хэлдэг юм а. Тэгвэл тулгамдаад байгаа харвалтын дараах эмчилгээ үйлчилгээгч ганцхан эмнэлэг цогцоор нь үзүүлж байна. Харвалтын дараах саас ажилтныг тус эмнэлгийн мэргэжсэн эмч нар тусгайлсан эмчилгээ төлөвлөн цогц үйлчилгээ үзүүлдэг бөгөөд эмчилгээний үр дүнд хөл дээр нь босгосон 100 үйлчлүүлэгчид байдгийг ч энд дурдах нь зөв хэрэг юм а. Монголд яг зөнгөлөд байгаа өөрчлөх юм бол одоо энэ харуулт байна. Нэг номерын асуудал нэлээ харуулт. Тэгээ манайх бол яг тэр харуултад зориулаад бүр тусгай 15 ортой тасаг нээсэн байгаа. Зөвхөн тэр харуултаар дагнаж уламжлалт хэмжлэгээ хийдэг. Харуулт болон харуултын дараах үлдэж саас хаажууд болон гурвалсан мэдрэлийн өрөөсөл мөн 5 цус 6 сав эрхтний хууч архаг өвчнүүдийг бас онцлон эмчилж байгаа. За сүүлийн үед тархины судасны найрсал толгой өвдөлтөнд удаан хугацаагаар өвчин амдаах эмх хэрэглэснээс мөн одоо тархинд судасны шимт хижээлийн дутагдал, за хүзүү нурууны булчингийн чангалаас үүдэн, за тархины судаснд болохоор одоо сав гэх хэлбэр буюу судасны бүгдвэрлийн харуулт гэдэг сүүлийн үед залуучуудад маш илүү тохиолдож байна. За харуултын дараах шимэгдэлт эмчилгээ хийгдснээс хойш 5-аас 10 хоногийн хугацаанд яаралтай нөхөн сэргээх эмчилгээг болоод хийх шаардлагатай байдаг. За ингэснээр эд эсийн маань нөхөн сэргээх процесс бол маш хурдан байдаг. За манайх бол ерөнхийдөө уламжлалт эмчилгээ, за Европ эмчилгээг бол хавсарч хийдэг байгаа. За дээрэс нь хануур хорхоо эмчилгээг бол бас давхар хийгдэж байгаа. За хануур хорхоо маань өөрөөсөө гивидин, гиалурадаза, холин экстраса гэсэн үндсэн 3 ферментийг бол ялгаруулдаг байгаа. За энэ фермент маань хүний биед байх 150 гаруй дааврыг бол идэвхжүүлж өгснөөр төвийн болон захын судасны цусан хангамжийг сайжруулах мөн бодисын солилцоог бол маш сайн эрчимжүүлж өгдөг байгаа. Нуруу нугас, үе мөч дотор мэдрэл болоод харуултын дараах нөхөн сэргээх эмчилгээгээрээ ганцхан эмнэлэг хийдийн танигджээ. Ингэхдээ уламжлалт эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан орчин үеийн дэвшилтэд тоногдох хөрөмжийг эмчилгээ оншилгоонд ашигладагаараа даваа талтай. Өдгөө тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэн эрүүл сарвал болсон үйлчлүүлэгчид ч олон байгаа юм а. Нодны биед үнэхээр хүний гарт хэцүү ирсэн, их хүнд ирсэн. Өстой хүнд ирсэн. Энэ хүүхэд намайг их сайхан болгож өгсөн. Би их баярлдаг имэж чинь. Одоо эдний үйлчлэгээ яг одоо харьцаач манай ганц улсын эмчийн харьцаа үйлчлэл үнэн сайхан шүү. Энэ онд одоо улам л их сайхан ажлууд нь бадарч энэ хүүхдэх гоё яваасаа ерөөцөндөө энэ эмчтэй их баярлж байна нэмэн. Захныг болоод ирсэн. Тэгээ одоо энэ 20 он ч юм уу 25 он гэж нийт. Одоо 5 он мөрөгтэй. Одоо дахиад 10 хоног хэвтэн. 4 мөчнөөс болорсон. Нийтэйг 6 сар болчих. Одоо эмчилгээний Одоо энэ үйлдэл янзын гоё энэ гоё эмчилж байна. Манай эмчний үйлчлэлээр баярлж байна. Мэдэгдэж л энэ одоо ер нь харуул нь хөдөлдөг байсан хөдөлж байна. Хоолунд найхт иддэг байсан хоолунд орж байна. Царай зүсмсүн цайхан засарж байна одоо бол. Ганцхан эмнэлэг нь уламжлалт анагаах ухааны 5 дэлхийн аргаар эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За үүнд ган болон мөнгөн зүү, цахилгаан зүү, хануур, самсаруул, шарлаг, бөмб, төөн засал, халуун чулуу, давсан халуун жин засал, эмчилгээний цэгэн барай, арх сүүлэн тостой бүтэн биеийн барай зэрэг уламжлалт эмчилгээг үйлчлүүлэгчтэй хүргэсээр байна. 3 дугаар тасагт маань ерөнхийдөө нурууны суулттай, нурууны усны гэмтэлтэй, 2 хөл гарлууга бадаардаг, хүзүү толгойн өвдөлттэй, нойр гүдэлтэй хүмүүс ерөнхийдөө хэвтэн эмчлүүлдэг. Тэгээ бас хаалгааны заалттай хүмүүс ерөнхийдөө сүүлийн үед аягүй их ирж хэвтэн эмчлүүлж байна. Эмчилгээндээ ерөнхийдөө уламжлалт болон Европ эмчилгээгээ хавсран явагдаж байгаа. Уламжлалт эмчилгээндээ болохоор барай засал, бомб, төөнөр, шарлаг, татлаг, тэгээ ган зүг, мөнгөн зүг зэрэг эмчилгээнүүд явагдаж байна. Европ эмчилгээдээ болохоор тусал эм тариа нөө мэдрэлийн эдисийг сэргээх тусал эм тарианууд ерөнхийдөө явагдаж байгаа. Тэгээд сэр болон их биеийн ясны хугарал байхгүй бол манайд ерөнхийдөө ирж хэвтэн эмчлүүлж болно. Ганцхан эмнэлэг нь жилдээ 1000 хүнийг онцлон зөвлөгөө өгч, жилд дунджаар 600-аас 700 орчим хүнийг хэвтүүлэн эмчилдэг байсан бол өдгөө тус эмнэлгийн үйл ажиллагаа өргөжин хүчин чадал нь 3 дахин нэмэгдэжээ. Үйл ажиллагаа нь өргөжин дэлхийн хэрээр үйлчлүүлэгчдэд үзүүлэх эмчилгээ оршилгооныхоо нэр төрлийг ч нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм. Яг сүүлийн үед одоо энэ нурууны усны суулт одоо яг нөгөө хүнд зогсоо сумгаа ажилладаг хүмүүс ерөөсөн нурууны морилт суулт одоо дискний зүлхийлтийг тавиулдаг гентро массажууд маш их уламжлалт яг хүний гар болгоно маш хамгийн сайн
массажлдаг яг маш сайн мэдэрч тэрүүн дээр хавсраад бас энэ Европ одоо гендер массажны цахилгаан аппаратуудыг маш сайн нэмж өгсөн байгаа. Тэр аппаратууд зөвхөн массаж цахилгаан массаж хийхээс гадна давхар импературын туяаны улаан туяагаар шаарж ямар нэг арилсны зүйлийг өөрчлөлт бас давхар дарж өгдөг. Тийм онцлогтой аппаратууд маш ирсэн байгаа. За мөн харуултын дараах нөхөн сэргээлтийн тал дээрх юм бол яг дөрвөн хүчнүүшин зэрэг одоо тогоор зохиж төв мэдрэлрүү сэдэлтэй гэж дөрвөн хүчний одоо саасаалалтыг маш хурдан арилгах дамаа тэр тусмаас шин зэрэгс харуулттай хүмүүсийг маш хурдан сэргээх тийм аппаратууд нэмэлтээр орж ирсэн. За манай шинжилгээнүүд бол ерөнхийдөө цус шээсээр авж байгаа шинжилгээнүүд бол бүгдийг авч байна. Мөн сүүлийн эхо аппаратууд хатаар одоо хэвлийн болон зүрх бусад бамбаа болчихгоо эхо аппарат эхо шинжилгээнүүд бол хийгдэж байгаа. За манай лаборатори нь бол 2012 оноос эхэлж үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Одоогийн байдлаар 8 төрлийн шинжилгээг хийж үйлчилж байгаа. За манай лабораторийн гол зорилго бол үйлчлүүлэгчтэй чанарын өндөр түвшинд шаардлага хангасан тийм бодит үнэн зөв шинжилгээгээр үйлчлэх зорилго тавиад ажиллаж байгаа. Ганцхан эмнэлгийн ингэж лабораторийн шинжилгээ авдаг болсноор эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг нэг дороос нь цогцоор нь авдаг тийм боломжтой болж байна. Эрүүл мэндийн салбарт олон жил ажилласан, дадлага туршлагатай хамт олноор бага бүрдүүлсэн ганц эмнэлгийн хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Хэрэг үзэгчтэй ганц эмнэлгийн талаарх илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99 5584 99-т 23 32 дугаар утсаар холбогдох боломжтой. Эрүүл мэндийн сарвал тухайн машин. Сайн байна уу монголчуудаа, намайг Жанар гэдэг. Миний хувьд 1998 оноос хойш энерги эмчилгээ үйлчилгээ хийж хүмүүсийн зам мөрийг засч ирсэн. 2017 оны 3 сард Монгол улсад хүрэлцэн ирсэн байгаа. За ирсэн даруйда Баян Улгийн аймаг болон Баруун аймгийн ард түмэндээ өөрийнхөө мэддэг чаддаг зүйлээрээ тусалж энергиэр эмчилгээ үйлчилгээ засал зэргийг хийгээд байна. Танаа улсад ирэх болсон шалтгаан гэвэл Аравт Монголоос маш олон жуулчид очдог. Тэр үед Үзбен гэдэг Монголын иргэн намайг энергиэр засал хийдэг гэдгийг мэдээд Монголд очихыг хүссэн. Монголын маань ард түмэнд энэхүү эмчилгээ үйлчилгээгээ үзүүлээч гэдэг саналыг тавьсан юм. Тэгээд л Монгол орныг зорин ирээд байна. Миний хувьд маш олон орнуудад очиж байсан, надад бурхан тэнгэрээс заяасан энерги хүч болоод өөрийнхөө биед байдаг мэдрэмжээрээ бусдад эмчилгээ хийж зам мөрийг нь засдаг гэж тайлбарлаж болно. Өөрийнхөө чаддаг бүхнээрээ хүмүүс тусалж энэ маань ч олонний талархлыг хүлээж байгаа. Аравт гэхэд олон сар байрлаж хүмүүсийг эмчилсэн, за мөн Москва, Турк хамгийн сүүлдэл гэхэд Солонгост урилгаар ажиллаад ирсэн. Миний хийдэг гол зүйл бол өнөөдрийн нийгмийн ороо бусгай үед хүмүүсийн ажил үйлс нь бүтэхгүй, амьдрал зам мөрөө олохгүй байгаа. Эрүүл мэндэд нь асуудал үүссэн гэд энэ бүгдийг би өөрийн биед байдаг энергийн хүч мэдрэмжээр эмчилж зам мөрийг нь засч байна. Надад хандсан хүмүүсийг харцаагаан хил амнаас хамгаалах, ажил үйлс бүтэхгүй байгаа бол зан зүгийг нь зааж өгөх зэргээр олон зүг ядарсан зүдэрсэн өвцөн шаналсан хүмүүст тусалж байна. За үүндээ ч миний хувьд маш их баяртай явдаг. Оцсон газар бүр маань амсайтай хүндэтгэлтэй хүлээж авдагт нь талархдаг. За энэ бол нэг ёсондоо би хүмүүст буян үлдэж байна гэж өөрийгөө дүгнэдэг юм а. Миний энэ бүх энергийн хүч мэдрэмж өвдөөцөөс өвлөгдөж ирсэн гэж хэлж болно. За энийх энерги хүчийг би аав ээж хоёр талаасаа үлээж авсан. Манай аавын аавал гэхэд мундаг отож хүн байсан. За тухайн үедээ маш олон хүнд буян үлдээж явсан гэж ярьдаг. Намайг жоохон байхад миний аав нас орсон. Нас барахынхаа өмнө энэ охин хүнд буян үлддэг ирээдүйд их энерги хүчтэй хүн болно гэж хэлсэн байдаг юм. Аавын маань хэлсэн тэр буян, тэр их эрч хүч авьяас бэлэг надад заяасан юм болов уу гэж боддог. За одоо ингээд аавхаа хэлсэн гэрээслэл ёсоор олон хүмүүст буян үлдэж өөрийнхөө чаддаг бүхнийг хийж явна. Хэлсэн ярьсан болгон маань хүмүүсийн амьдралд тус болж ажил үйлс нь өөдрөг бүтэмжтэй байдагт нь би баярлаж явдаг та. Миний хувьд Бурхны судраг Куран судраг гол гарын авлага болгодог.
Куран судралд бичснээр нүглийг арилгах, буйныг авиржуулах талаар олон зүйлийг бичсэн байдаг. Тэр сургаал номлолыг их сурвалжаа болгон барьдаг. Хүмүүс над дээр ирээд үзүүлэхэд би тухайн хүний нэр болоод төрсөн жилийг нь асуудаг. За ингээд л тухайн хүний бүх зүйл надад тодорхой харагддаг. Хамгийн ихэнд тухайн хүний биед байгаа бүх хар энергийг биеэс нь цэвэрлэж, дараагийн шатанд тухайн хүний зам мөрийг нь засах тухай хэлж ярьдаг. Хэрэг тухайн хүн өөрөө ирэх боломжгүй бол ах トゥ хамаатан садан зургийг авч ирээд засал хийх боломжтой. Өнөөдрийн нийгэмд архи их уудаг хүмүүс архинаас болж ажил амьдралаа алцаарай. Архины амралттай хүмүүс над дээр маш их ирж байгаа. Эдгээр хүмүүс засал хийгээд тодорхой хугацааны дараа архинаас гаргаж байгааг хэлмээр байна. Зарим нэгэн сарын дараа гарсан байхад 2-3 хоногийн дараач архийг бүр мөс орхисон тохиолдол байна. За харин зарим хүмүүс тухайн хүний онцлог ч юм уу 2-3 сар цаашлаад жилийн дараа архийг бүрэн хайж чаддаг. Ийм хүмүүс надад эргэж ирээд би архиухаа болсон баярлаа гэд талархлаа илэрхийлдэг. Өнөөдрийн нийгэмд хүн болгонд байдаг олон асуудлууд байна. За жишээлбэл гэр бүлийн амьдрал, гэр бүл салалт, үл ойлголцод гээд банкны зээлнэсч болж хүмүүс маш их дарамтанд орсон харагддаг. Энэ бүхнийг би ганц Куран судраа бариад энэ бүх хүнд байдлаас нь гаргаж чадна. Хүмүүс өөрийнхөө цаашдын зам мөрөө яаж залах, бизнесийн үйл ажиллагаагаа хэрхэн өргөжлүүлэх гэдгийг би биш, энэ чигтээ Куран судар тэгээд миний биед байдаг энерги надад тусалдаг. Одоо миний үйлчлүүлэгчдийн дунд банкирууд, олонний танил, нэр нөлөө бүхий хүмүүс их ирдэг. Тэр хүн болгонд би цаашдын зам мөрийг нь зааж өгч тухайн хүндрэлээс нь гарч олон зуун гэр бүлийг амьдралтай холбож зээлийн асуудал, мөнгөний асуудалд нь ч тусалж байна. Монгол улсад ирсэн даруйдаа ховдод 50 хоног эмчилгээ хийсэн байгаа. За тэгэхэд ээж нь архины хамааралтай 10 сартай хараагүй хүүхэд байсан. Хүүхэд нь огт хараагүй байсан бөгөөд би энэ Куран судрынхаа хүчээр тэр хүүхдэд эмчилгээ хийсэн байгаа. За хүүхэд маань эмчилгээний явцад бүрэн хараа орсон. За мөн ховдод даралт харгасан хүн байсан. Ямар ч эмчилгээгүй болчихсон гэд надад хандсан. Тэр хүнд эмчилгээ хийсний үр дүнд тухайн хүн маань хөл дээрээ босоод одоо алхаж байна. Мөн хүүхэд гаргаж чаддаггүй өрийн зулаа өнөрлөж чадахгүй байгаа хүмүүс ч надад ихээр ханддаг юм а. За энэ мэтчлэн эмчилгээ удаан шаардлагатай зам мөр нь уягдчихсан, амьдрал нь урагшилгаа байсан хүнд хүмүүс надад ханддаг. За тэр хүмүүсийг болдог бол замыг нь заагаад өгөх юмсан, засал хийгээд өгөх юмсан гэж бодсны үндсэн дээр эмчилгээний хоногийг уртасгах тохиолдол олон байдаг юм а. За миний хувьд Улаанбаатарт 5 сард ирсэн. За ингээд над дээр маш олон хүмүүс ирж байна. Өдөрт 24 цагаарч ажиллах тохиолдол гарсаар байгаа. Тэгэхээр монголчуудын амьдрал хүнд байдалд орсон байгаа харагдаж байгаа юм. За эдгээр хүмүүстэй хийсэн заслынхаа үр дүнг үзэх, нэгэнт хийсэн үйлчилгээгээ дуусгах гээд тодорхой хугацаа заахгүй эмчилгээ үйлчилгээгээ үзүүлж байна. Монголд ирээд ажилласан энэ хугацаанд над дээр ирж байгаа хүмүүсийн бараг 90% нь архинаас хамааралтай гэж ирдэг. Архинаас болж амьдрал нь сүйдсэн, ажил үйлс нь бүтгээ байсан. Өөр хүүхэд өнчирсэн зэргээс харахад монголчуудын хувьд муу мухай бүхний илэрхийлэл нь архин байна гэсэн дүгнэлтэнд хүрч байна. Гэхдээ монголчуудын хувьд маш их хүчрхэг хүмүүс шиг санагдсан. Юмыг ойлгох, хүлээж авах тал дээр миний очиж байсан бусад улс орнуудтай харьцуулахад онцгой чанар харагддаг. Би сайн хэлж мэдэхгүй. Маш их зоригтой шийдэмгий хийснээ хийдэг хүмүүс шиг санагдсан. Үүнийг над дээр ирж байгаа, үйлчлүүлж байгаа хүмүүсийн ярьж хэлж байгаа зүйлээс хүлээн авч байгаа урагшаа тэмүүлсэн би чадна гэсэн зоригоос нь харж болно. Үүнийг би Чингис хааны удамд монголчуудын ген цуснд нь байдаг болов уу гэж харсан. Мөн Монголын нийгэмд голдуу харцаан хилам атаж өтөө их байгаа санагдсан. Сайн явж байгаа хүмүүсээ үздэггүй, сайн явж байгаа хүмүүсийн хөлтөнд тэг болдог. Эсвэргээрээ муу явж байгаа хүмүүстэй тусалдаггүй. Ой гутрал бүтлгүй гэр бүл, үр хүүхэдгүй нөхөр сүдэргүй 30-40 хүрсэн эмэгтэйчүүд их байдаг юм билээ. Энэ юутай холбоотой гэхээр нөгөө л архитекттай холбоотой. Миний хувьд тийм олон хүний замыг заслаа. Одоо бол бүгд амжилттай, бүтэмжтэй байгаа нь монголчуудын тэр гент нь байдаг дайчин чанарт нь байгаа болов уу гэж бодож байна. За мөн Куран сударт маань байдаг судрын маань ичид оршиж байгааг ч хэлмээр байна. Куран судрын нэгэн адил монголчуудын хүндэлдэг буддийн шашны философч гэсэн байдаг баг. Хүмүүсийн ажил үйлс нь яагаад бүтдэггүй юм бэ гэхээр нэгдүгээр бие биедээ атаархсан атаж өтөө. Нэг нэгэндээ муу зүйлийг их сандаг. Гэтэл таны хийсэн энэ бүх муу зүйл эргээд өөрт нь муу зүйлийг хураагаад идэг гэдгийг мэддэгвэ. Хар санаа хорлол атаж өтөө бусдад дандаа саад болдог. Бусдыг хорлох гэдэг муу юм сандаг хүмүүсийн бусдад хийсэн бүх хар муу зүйл нь өөрт нь эргээд ирдэг.
Өөрийнх нь ажлыг урагшлуулдаггүй. Би үнийг ирсэн хүн бүрт хэлдэг. За ингээд хамгийн сүлд хэлэхэд таны дайсан жисэн тэр хүнтэй дандаа сайн сайхан зүйлийг бодох хэрэгтэй. Эсвэргээрээ таны бодсон муу инээрэг бүр өөдөө хайсан чулуу өөрийн толгой дээр гэдэг шиг зүйл болно. Үүнийг би санаагаараа хэлж байгаа юм биш. Үүнийг хэдэн зуун мянган жилийн түүхтэй бүхэл бүтэн Куран судар гэх шинжлэх ухаанаар хэлчихсэн байна. Ер нь хүмүүн гэдэг амьтан өөрийнхөө амьдралаа сайн сайхан хийгээвэл ажил нь бүтэхгүй байсан ч өөр утгаараа барьж хүнд муу зүйл бодохгүй ариун замаар хүнлэг инэрэнгүй чанарыг эрхэмлэж чадвал ямар ч өөршөр ямар ч муу мухай зүйлээс зайлж чадна гэдгийг хэлмээр байна. Тиймээс ч Монголын ард түмэн энэ бүх зүйлийг мөрдлөг болгох хэрэгтэй. Дэлхийд 3 том шашин байна. За тэгвэл Куран сударт альва зүйлс зүсэг бишрэлтэй хандах хэрэгтэй гэж заасан байдаг. Бурхны сударт ч мөн адил бичигдсэн байдаг юм билээ. Хүмүүс би сүсэг бишрэлгүй гэж ярихыг би их сонссон. Гэхдээ Бурхны ариун сударт бол ямар ч шашны ном судрыг хүндлэх хэрэгтэй. Альваад сүсэг бишрэлтэй хандах хэрэгтэй. Сүсэг бишрэл гэдэг зүйл нь тухайн хүнийг зөв замд нь оруулж өгдөг ичид гэж ойлгохыг нийт үзэгчдэд хэлмээр байна. Монгол улсад үлдэгдэж байгаа нийт гэмт хэргийн 40 орчим хувийг хулгайн гэмт хэрэг дангаараа эзэлж байна. Хулгайд алдагдсан эд хөрөнгө нь ихэнх тохиолдолд чин чимэг этгээдүүдийн гараар дамжин хэлбэр дүрс, өнгө зүс, чанар нь өөрчлөгдөн зах зээл нийлүүлэгдэж байна. Шинжлэгдэн батлагдсан эрүүгийн хуулинд гэмт хэрэг үлдэж авсан эд хөрөнгийг авах, борлуулах үйлдэлийг мөнгө угаах гэмт хэрэгт хамааруулахаар тусгаж өгсөн. Эрүүгийн хуулийн 18-ийн 6 дугаар зүйл. Гэмт хэргийн улмаас олсон хөрөнгө мөнгө орлого гэдгийг нь мэдсээр байж түүнийг авсан, эзэмшсэн, ашигласан, түүний хууль бус их усрыгийн нуунд алдлах, гэмт хэрэг үйлдэхэд оролцсон аливаа этгээд хуулийн хариуцлагаас зайлсхийхэд туслах зорилгоор өөрчилсөн, шилжүүлсэн, түүний бодит шинж чанар, их уср, байршил, захиран зарцуулах арга, эзэмшигч, эд хөрөнгийн эрхийг нуунд алдсан бол 6 сараас 1 жил хүртэл зорчих эрхийг хязгаарлах, эсвэл 6 сараас 1 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийдэлнэ. Тус гэмт хэргийг байнга төвтөртөө үйлдсэн бол хүндрүүлэх нөхцөл байдал болгож 1-ээс 5 жил хүртэлх хугацаагаар зорчих эрхийг хязгаарлах, эсвэл 1-ээс 5 жил хүртэлх хугацаагаар хорих ял шийдгэнэ. Сэрэмжлийн нэгдээ. Баялагтагчдыг дэмжин нэвтрүүлгийн баг Аранга аймгийн Цэцэрлэг хотод хүрэлцээрээд байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээр эх орондоо за тэр дундаа орон нутагта дэлхийн алдарт сүүний ураг болох амин хүчил 50-ийг үйлдвэрлэж байгаа бага аршинт компани үйл ажиллагаатай хамтдаа танилцуулна. Аранга аймаг бол Монгол улсын хамгийн олон малтай, нийт хонь болоод өхөр сүргийн тоогоороо улсдаа тэргүүлдэг аймаг юм а. Аранга аймгийн гол брэнд бүтээгдэхүүн бол цагаан эдээ. Аймаг орон нутгийнхаа давуу тал болсон уламжлалт цагаан эдээг орчин цагийн тэхэн лав, хэм маяг, сав баглаа боотолтойгоор зах зээлд нийлүүлж ашиг шигнийг хүртэж байгаа ард түмэн юм. Тэгвэл орон нутгийнхаа онцлог болсон сүү цагаан эдээг боловсруулан эх орондоо баялаг бүтээж байгаа байгууллага бол Аранга аймагт үйл ажиллагаа явуулдаг бага аршинт компани. 2007 онд бизнесийн гараагаа худалдаа үйлчилгээний чиглэлээр эхлүүлжсэн бол өнөөдөр тэд дэлхийд алдартай сүүний ураг болох амин хүчил 50-ийг амин чанар нэртэйгээр эх орондоо үйлдвэрлэж байна. 10 жилийнхаа ойдоор сүүний уургийн үйлдвэр нээж байгаадаа бид хүмүүс баяртай байна. Уургийнхаа патентийг бол ерөнхийдөө 2016 онд патентаа авсан байгаа. Тэгээд 17 оны 7 сараас эхлэн ерөнхийдөө сүүнийхээ уургийн үйлдвэрийг нээж үйл ажиллагаа чигдрэн ажиллаж байна. 1942 онд туршилтаар батлагдсан 100% органик дэлхийн алдарт сүүний ураг болох амин хүчил 50-ийг бага аршинт компани хамт олон анхдагч болон эх орондоо үйлдвэрлэж байна. Ингэхдээ аймаг орон нутгийнхаа онцлог нийцүүлэн өхрийн сүг үйлдвэрийн аргаар боловсруулж хүний эрүүл мэндэд ашиг тустай амин чанар эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг дотоодын зах зээлд нийлүүлж байгаа юм а. Үйлдвэрлэлээ эхлээд удаагүйч тус компани өнөөдөр алтан болон алтан бус тоогоор 40 гаруй хүнийг ажлын байраар хангаж орон нутагтаа баялаг бүтээж байна. Энд бол оюутан байхад бол талын цагаан мөнгнөөс амин хүчил 50-д ялгадаг юм туршилт хийдэг гэсэн. Тэгэхээр энэ туршилтаас үндэслээд энэ сүүнээс бол энэ амин хүчил 50-ийг ялгаж болох юмаа гэдэг энэ санаа ах төрсөн. Тэгээ энэ нэг одоо олон жилийн дараа
хэрэгжүүлж байгаа. Түүний уураг маань ерөнхийдөө цэвэр сүүгээр үйлдвэрлэж байгаа гэж байгаараа бусад уурагнаас онцлогч одоо Монголдо анхдагч болон ингэж үйлдвэрлэж гаргаж ирж байгаа ийм уураг байгаамаа. Бага аршинт компани үйлдвэрлэж байгаа амин чанар сүүний уураг нь инсулинээс хамаарсан сахарын өвчнийг 90% бууруулна. Таны биеийн эсэргүүцэл дархлааг дээд зэргээр сайжруулна. Химийн эмчилгээний хордлого тайлна. Цусан дах цагаан хэсийг нэмэгдүүлнэ. Эдгэрэлтийг түргэсгэн өндөр насны эдисийг нөхөн төлжүүлж хөгшрөлтийг удаашруулна. Хүүхдэд дээд зэргийн аминдин болж эрүүл өсгөт нь сайнаар нөлөөлнө. Тамирчид болон биеийг хөгжүүлэхийг хүссэн хэм бүхэн хэрэглэхэд өндөр үр дүнтэй. Амин чанар сүүний уураг нь худалдаанд гараад удаагүйч хэрэглэгчдийн таашаалд ихээхэн нийцэж байна. Энэхүү бүтээгдэхүүнийг сахарын өвчтөй хүмүүс хэрэглэснээр өндөр үр дүн үзүүлж байгаагч онцолж байсан юм а. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр илгийг хоргоожүүлнэ. Илгийг хоргоожүүлнэ гэдэг маань илгэнд үүссэн хортой нэгдлийг задлаад энгийн нэгдэл болгон хуургадаг. Мөн цусан дахь сахарын хэмжээг бууруулна. Энэ сахарын хэмжээ бууруулна гэдэг маань инсулинээс хамаарсан сахарын хэмжээг л бууруулна. Цусан дахь сахарын хэмжээг доктортой байлгадаг зүйл маань бол инсулин. Тэгэхээр инсулины уургийн нийлэгчлэлтийг нэмэгдүүлээд өгдөг. Тэгэхээр цуснд инсулин нэмэгдэнэ. Цуснд инсулин нэмэгдснэгийн ирээр цусан дахь сахарын хэмжээгээ докторжуулж өгдөг. За мөн тэр бие эсэргүүцлийг сайжруулна. Мөн биеийн цусан дахь цагаан хэсгийн тоог нэмэгдүүлснээр биеийн дархлааг нэмэгдүүлнэ. Биеийн дархлаа нэмэгдснээр бие эсэргүүцэл дээд зэрэгээ сайжирнаа. Амин чанар гэсэн бүтээгдэхүүнтэй тааралдаад 2 сар болж байна. За миний хувьд бол яг өндөр настан за хөлөө жаахан өвддөг. Тэрний одоо биеийн эсэргүүцэл бол нэлээд сайжирч байгаа. Монголын ард түмэн өөрийн орны одоо бүтээгдэхүүн байна, цэвэр байна байгалийн. Тэр энийг одоо хэрэгжилж заншчихаяа. Өөрийнхөө юм дээр зуршиж үзвэл сайн байв гэж уриалгаарай. За би одоо энэ ингээд сахарын зүйтэй байгаа. Тэгээд энэ амин чанарын сүүн уургийг хэрэглээд одоо ингээд 7 хонжин 10 гарцнаас одоо ингээд доошоо ороод 6 руу орж би нэг 7 хоног хэрэглэж байна. Тэгээд энийг 5 хүн ч гэсэн одоо ингээд хэрэглэхийг одоо ингээд зөвлөж байна. Амин чанар сүүн уургийг үл бид нар сахартай өвчтөндөө хэрэглүүлээд нэлээд үр дүнтэй олтон танигдаж байна. За сахарын өвчтөд олон жил удсан өвчтнүүд маань сахарын эмэндээ орцсон байгаа. Эмтэйгээ хавсаад сүүн уурыг хэрэглэсэн сахарын хэмжээ нэлээд сайн буурч байгаа. Малчтаас авсан эдэмцэр болох түүхийн эдийг энд боловсруулснаар амин чанар сүүний уургийг хэрэглэгчдэд хүргэхэд бэлэн болно. Сүүнээс уургийг ялган авч хатааж задлан амин хүчил пептидийг гарган авахд 48 цаг шаардлагатай. Тэгвэл энэхүү үйлдвэр нь өдөрт 15 кг, харин жилд дунджаар 3 тонн сүүний хуурай уургийг үйлдвэрлэх хүчин чадалтай. За малчтаас бол бид нэр одоо сүүгээ машинд дуулаад машиндсан тусгүй сүүгээ эдэн болгож аваад энэ эднийг бид нар үйлдвэр түүхийд болгон ашигладаг. За энэ ашигласан түүхийдээ бол боловсруулсныхаа химийн урууд юусны үр дүнд энэ амин хүчил пептид маань энэ шингийн хэлбэрээр ингэж гарч ирж байгаа. Одоо энэ шингийн хэлбэрээр гарсан амин хүчил пептидээ хатаагаад ингээд тодорхой хэмжээний температур хатаасныхаа дараа энэ хуурай нутаг байдлаар савлж байгаа. За манайх малчтаас ирсэн түүхий бүтээгдэхүүнээ лабораторийн шинжилгээнд хийж ариутгаад чанарын шаардлага хангасан бүтээгдэхүүнээ хүлээж аваад энэ хатаагч хөрөмжөнд 3 цагт 80-аас 100 градус хатаан ариутгадаг байгаа. За энэ хүү машин нь манай үйлдвэрийн холигч машин байгаа. Манай бүтээгдэхүүн болох амин чанар сүүний уургийг агуулгадж байгаа бүх орц найрлагыг холиод савлах дамжлага руу явуулдаг байгаа. За энэ хэсэг нь болохоор савлгааны хэсэг манай компаниг эцсийн дамжлага гэсэн үг. Энд дээр савлахтаа уудал савладаг. Уудандаа 15 грамаар савладаг. Цагт 3 литрийг савлах хүчин чадалтай. Тэгэхээр энэ бүтээгдэхүүн маань бол анх усан тэгэхэд бол энэ маань уусахгүй. Энэ боловсруулалт хийсний дараа бол энэ усан дууссан ийм бүтээгдэхүүн болно. Энүүнийгээ бол хуурайгаар энэ боловсруулсан бүтээгдэхүүн бол хатааж энэ хуурай бүтээгдэхүүн болгон гаргаж байгаамаа. Мал аж ахуйн салбарыг мах, сүү, ноос, ноолуур, арьс шир гэх мэт түүхийд бэлтгэлийн хүрээнд харахаас илүү биотехнологи, нанотехнологийн хамгийн ирээдүйтэй үйлдвэрлэл хөгжлийн гарц гэж үзэх цаг нэгэн төржээ. Тэгвэл энэхүү шийдлийг боломж болгон харж эх орондоо баялаг бүтээж байгаа бага аршинт компани цаашид үйлдвэрийн тоног төхөөрөмжийг өргөжүүлж дотоодын зах зээлийг 100% хангах зорилго тавин ажиллаж байгаа юм а.
Алстай бол компани зорилго маань тоног төхөөрөмжөө сайжруулах, өшөө өргөн хүрээгээр ажиллах юм зорилттой бас ажиллаж байгаа. Хөдөө аж ахуйн салбар бол уул уурхайтай харьцуулахад эрхэм нөхөн төлжөгддөг баялаг. Зөвхөн уул уурхайгаас хараад биш, олон тулгууртай эдийн засагтай болохын тулд монголчуудын хувьд хөдөө аж ахуйг тэр дундаа боловсруулах үйлдвэрлэлээ хөгжүүлэх нь чухал байгаа юм а. Тэгвэл хөдөө аж ахуйн чиглэлээр бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэрлэлийг хөгжүүлэх их үст чухал үүрэг гүйцэтгэж яваа бага орчинд компани үйл ажиллагааг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчдэд танилцууллаа. Үзэгчдээ 100% эх орны органик бүтээгдэхүүн болох амин чанар сүүний ургийг амгалан хүнсний заах Dragon 2 Гранд Лозагийн 1-10 тоод Аз Бармын эмийн сангуудаар тус худалдан авах боломжтой юм а. 100% органик дэлхийн алдарт сүүний ураг болох амин хүчил пептидийг Монголд мөдөрлөн таны гарт хүрэхэд бэлэн боллоо. Та тус бүтээгдэхүүнийг хэрэглэснээр инсулинээс хамаарсан сахарын өвчнийг 90% бууруулна. Таны биеийн эсрэгүүцэл дархлааг дээд зэргээр сайжруулна. Химийн эмчилгээний хордлого тайлна. Цусан дахь цагаан эсийг нэмэгдүүлнэ. Эдгэрэлтийг түргэсгэнэ. Өндөр насны эд эсийг нөхөн төржүүлж хөгшрөлтийг удаашруулна. Хүүхдэд дээд зэргийн аминд болж эрүүл өсгөд нь сайнаар нөлөөлнө. Амин чанар сүүний уураг. Таны биеийн тэнцвэрт байдлыг хангаж таныг эрүүлжүүлнэ. Багвахаар аршаан болтгой. Бага аршаанд компани бүтээгдэхүүн. Энэхүү бүтээгдэхүүн нь оюуны өмчөөр баталгаажсан болно. Амин чанар сүүний уургийг 5 шар даргаан худалдааны төв 10 дугаар хорооллын атусны хурлаард анар төвийн 2 дугаар давхарт 3 дугаар хороолол ажлал их дэлгүүр баруун дөрвөн зам Гранд Плаза Улсын эхлэлгүүрийн баруун талд Алтай центр 13 дугаар хорооллын дунд зам Натур худалдааны төв Зайсан явах замд Гэгэнт худалдааны төв Том Томс хаалгаар 1 давхарт Амгалан худалдааны төвийн 1 давхарт Гацүрт нэрийн дэлгүүрүүдээр Монос Аз Бармын бүх энэ сангуудаар болон Архангай, Дархан уул, Орхон, Баян хонгор, Завхан, Увс ховд, Дорногов хэмгүүдээр худалдаалж байна. Баялаг хэмээх зүйлийг монголчууд маш олон салбарт бүтээсээр байгаа юм. Бид баялаг бүтээгчдийг дэмжин төслөөрөө эдгээр баялаг бүтээгчдийг алдаршуулсаар байна. Хэдийгээр Монгол улс нийт бараа бүтээгдэхүүнийхээ 80 орчим хувийг импортоор авсаар байгаа ч эх орны баялаг бүтээгчид улам бүр нэмэгдсээр байгаа нь сайшаалтай. Алтан бүгд компани хамт олон 2006 оноос үйл ажиллагаагаа албан ёсоор эхэлсэн байна. Анх Бүд найрамдах хятадд улсад суралцж явах хугацаанд энэ төрлийн компани үйлдвэртэй баяр болт хэмээх залуу танилцж яваад эх орондоо тусгай зориултын хайрцаг үйлдвэрлэх санаа төрөн гарчээ. Алтан бүгд компани хамт олон 3 төрлийн хайрцгийг эх орондоо амжилттай үйлдвэрлэж байгаа юм. Хүнд хөнгөн даацын болон мөн бөөний хайрцгийг үйлдвэрлэж байна. Эдгээр 3 төрлийн хайрцаг нь хийх технологийн хувьд өөр юм, мөн орж байгаа материалын хувьд ялгаатай юм а. Материал тэгээд одоо нэг хүн чанарын хийж байгаа болохоор даацын хайрцаг бол их материал нь одоо арай бүх бат гэх юм тийм байдаг. Энгийн чанар юм бол яг хөнгөн. Тэгээд бөөний хайрцаг бол өөртөө юм зориултын тийм араантай байдаг. Тэр яг тэрүүгээр ерөнхийдөө одоо багтаамжнаас бол тэр том жижиг бууны хайрцаг бол яг нэг 3-аас 2-3 цагийн ажил багтаа гэсэн үг л та. Өнгөн янарын хайрцаг бол нэг 3-аас 4 цагийн хооронд юм аа. Одоо энэ том даацын хайрцаг бол бас 5-6 цагийн хооронд юм аа.
Анх автогаа хоёулаа импортыг орлохоос тусгай зориултын хайрцгийг хийх гэж туршиж судалж байсан бол өнөөдөр хүмүүсийг сургаж ажилуулснаар зургаан ажилтан тайварсан байна. Өөрсдийн юм хийж бүтээх хүсэлтэй олон авьяаслаг залуусаар игнэгээ тэлж чадварлаг хамт олон болох зорилт тавин ажиллаж байгаамаа. Тусгай зориултын энэхүү хайрцаг хийхэд ажиллагаа их ордог байна. Тиймээс туршлагатай баг нь нэн чухал юм а. Хөндлөн бэрхшээлтэй талыг нь хамгийн гол юу вэ? Ажлын байр. Ажлын байртай бол манай хол дээр нь болчихсон дөө. Санхүүгийн өдрөөсөө зогсоолоо явсан. Манайс ажлын байр л хэцүү байхгүй. Тэгэл одоо төрөөсөн байранд тэгэл яана зарим нь гай үсэг юм олдонд зарим нь төрөөс нь өндөр. Таны гараа нэг хямдын бодоод тэгж зэрэг зай талбай багсаад яг тийм хөл талцаа хүндэлтэй. Тоног төхөөрөмжний зориултын хайрцгийг үйлдвэрлэхдээ тоног төхөөрөмжөөс хэмжээ зөв авах хэрэгтэй байдаг байна. Альва хүнд хөнгөн даацын хайрцаг холхихгүй жиргэвч зөөлөв сайн байж дотор тоног төхөөрөмжөө эвдрэл гэмтлээс хамгаалдаг байна. Порлон бол яг зөөлөвчл гэсэн үг шүү дээ. Ширтэгээр хийхээр одоо эрзэний оронд ерөнхийдөө ширтэг хийж байгаа гэсэн үг байна. Ширтэг бол эрзэнийг бол яг одоо тийм юутэй биш арай зөөлөн ихэд одоо хийж байгаа тоног төхөөрөмж бай одоо тэр юм зургатгаас тийм хамгаалсан. Эрзэн ч ялгаагүй л дээ. Гэтэ бол ширтгэн одоо дараа одоо яг дотор талд бол угаасаа юунд бол дээр доор хоёрт нь порлоо хийчихэж байгаа байхгүй. Тэгэхээр таны камерыг бол дээр доор хоёроос нь ингээд хөдөлгөөн болгочихж байгаа. Тэгээд хажуу талаас бол яг таны камерыг дээр нийтвэл яг л таны камер ороод ямар ч хөдөлгөөнгүй байх хэрэгтэй байхгүй. Тэрнээс бол хөдөлгөөнтэй байвал бас камер эдэн гинтрэн тийм юу. Яг камерын чинь хэмжээг нь өөртөө очиад авчихна. Яг хэд хэдэн сантиметр үйтэй дээшээ одоо юмаа салгаж хажуугаар нь хийх үү, кабель уцаа айлгуур нийх үү. Яг л хэмжээний дагуу хийх гэсэн. Тэгэхээр бол хөдлөө дийш тийшээ одоо камераас ингэж дээшээ тавьж байгаа унлаа штэ. Тэгэд бол хөдөлгөөнгүй л байна гэсэн үг. Алтан бүгд компани 9 жилийн хугацаанд маш олон харилцагч байгууллагатай болсон байна. Айрам шопор бууны харьцуудаа худалдаалдаг байна. Мөн кейс шопор худалдаалж байгаамаа. Импортоос орж иж байгаа харьцагнаас бол манайх даваа талтай. Яг тэгвэл одоо ерөнхийдөө зүгээр яг ингэж яг манайхт яг ийм адилхан харьцгийг харах юм бол гадна талаас бол яг л адилхан. Юугээрээ даваа талтай гэвэл манайх энэ панер 1 см-ийн зузаантай байхгүй. Тэр орж ирж байгаа харьцаг нь бүгд 0.2 маятай. Бүр нэгэн одоо юу гэх юм панер юм. Тэгээд яг дотор талд хийж байгаа юмнууд ерөнхийдөө манай хамгийн сайнууд нь очиж байна. Яг одоо эдгээр энэ одоо ерөнхийдөө ийм юмнууд хийгддэг байхгүй юу? Одоо яг тийм импортоор орж ирж байгаа чинь бол хийгдэхгүй эсвэл хийгдсэн ч баг хийгдэх гэсэн. Бид нар бол бүх бат байх талаас нь бүх л арга хэмжээг авсан да. Хүнд хөнгөн даацын хайрцгийг үйлдвэрлэж зогсохгүй дунд даацын хайрцгийг мөн үйлдвэрлэж байгаа юм. Энэхүү хайрцгийг орон нутгийн дотор байрны сурагчид захиалгаар хийлгээс гадна оюутнууд захиалгаар их хийлгдэг байна. Тэдгээр залуучуудад зориулж гоёлын загвараар үйлдвэрлэж байна. Юу гэрэл одоо эднийг бол яг телевиз одоо өөр юу гэдэг студиуд хийлгдэг байхгүй яг нэг зориултын харилцаа шүү дээ юм бол эдний энэний тал дээр бол энэ болохоор өөрөө одоо орон нутгийн оюутан залуучууд одоо нэг юм чандан чиглэл явдаг шүү дээ. Тэрний оронд хүмүүс орон нутгаас одоо захиалж байгаа харилцаа юм багхгүй. Тэгэхээр энэний юу болохоор яг ийм амар хар харилцаг оюутнууд ирээд явахаар чинь бас үзэмжний өвчтөн тэгээд арай өнгө оруулж нэг ийм одоо ялгаагүй л энийг үр хийж байгаа. Гэхдээ яг захиалагч маань одоо ийм юутэй өнгөтэй хэлгийх юм бол дээр нь энэ холбыг наадаг байхгүй. Энэ болохоор төмөр өөрөө юм юутай төмөр байхгүй. Төмөр өндөр юм хоёр. Одоо бол ерөнхийдөө бүх юм гараар хийж байгаа. Тэгээд цаашдаа бол ерөнхийдөө автоматжуулах тийм төлөвлөгөө байгаа. Одоо шинээр гарч байгаа үйлдвэрүүд одоо ийм харьцагны үйлдвэрүүдийн тоног төхөөрөмжүүд юу шинжлэгдэж байгаа. Тийм болохоор манайх тэрийгээ дагаад бас автоматжуулах тийм бодолтой байгаа. Би өөр ерөнхийдөө жижиг дунд үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн үзэсгэлэн гэдэг Гуанчжоу хотод жилд 2 удаа болдог тийм үзэсгэлэнд анх явж ирсэн. Одоо 4 дахь удаа явж байна. Тэгээд би өөрөө тэрийг үзээд өөрөө ингэж байхгүй бас бусад хүмүүстэй үзүүлэх гэсэн зорилготой бас хүн авч явдаг болсон.
Тэгээд яг өөр хэрэгтэй хүмүүст нь томд хөрөнгөний зурцлах тийм үйлчлэл явуулж байгаа. Алтан бокс компани гол худалдан авч нь Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа хөл мэдээллийн хэрэгсэл болох телевиз, FM, радио студиудын үндэд даацын хайрцагт гэхэд микрофон, пульт хөлөө хийх зорилтоор худалдаж байна. Цаашид бараа бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг олшруулахаар, тоног төхөөрөмжөөс сайжруулахаар ажиллаж байна. Монголчууд маш олон салбарт өөрсдийн гэсэн баялагийг бүтээсээр байгаа юм. За эдгээр баялаг бүтээгчтэй бид баялаг бүтээгчдийг дэмжих төслөөр алдаршуулсаар байгаамаа. Тэр өнөөдрийн нэвтрүүлэг Алтан бокс компани дээр үзэж та бүхэнд хүрэлээ. Нэвтрүүлгийн турш хамтдаа аж үндэсний үйлдвэрлэлд дэмжсэн та бүхэнд баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Түр баяртай. За энэ нь бол уламжлалт эмийн бүлэгт багтаах Солонгост үйлдвэрлэгдсэн эмийн байгаа. Олон найрлагатай 30 шахам найрлага. Ухаан тангийн гол найрлаганд үхрийн геван буюу үхрийн цөсний чулуу ордог юм. Геваныг бусад эмийн урамлуудтай нууц жорын дагуу зохистойгоор холсноор саа өвчин, хүний ой ухаан самуурах зэрэг өвчнүүдэд гайхалтай нөлөө үзүүлдэг юм. Тэгэхээр үхрийн геван цөсний чулуу бол үндсэндээ цөсний найрлагатай юм гэсэн үг л дээ. Энэ бол мөн л дорндохны ангаа ухаанд өргөн хэрэглэгддэг их үнэлт үеийн тоонд орно. Тэгэхээр цөсний геваны найрлаганд цөс байдаг. За цөсний найрлагын дотор бол одоо цөсийг шингэн байлгах, цөс үүсэлтийг дэмжих, хоолны боловсруулалтыг сайжруулах, ялангуяа өөх төсний хоолны шингэцийг сайжруулах ийм найрлагатай бодисууд байдаг. За хамгийн одоо орчин үед өргөн хэрэглэгдэж байгаа энэ найрлагын зүйл нь бол уурсаад өгсөн хоолны хүчил гэдэг хүчил бий. За энэ хүчил бол энэ эмийн найрлаганд байгаа гевангийн дотор бол бас агуулгадж байгаа. Энэ утгаараа бол одоо цөсний үүсэлтийг дэмжиж цөс шингэрүүлэх, цөсний чулуу үүсэлтээ сэргийлэх. За эзэн чулуу бол ерөнхийд нь гадагшлуулахад тустай. За тэгээд холестеролыг багасгаж цус судлаас адууралтын эсрэг атеросклерозын эсрэг үйлдэлтэй ийм одоо үйлдэл бас байгаа. Тангийн найрлаганд геванаас гадна 30 шахам ховор нандин эмийн ургамал зохих жорын дагуу ордог юм. За найрлаганд нь орсон ойцруудын хөдөлгөөл уламжлалт санаа ухаанд өргөн хэрэглэгддэг эмийн түүхий эдүүд орсон байгаа. За юуны төрөнд энд бол одоо хүн орхойтой өнгөсвэй. Тэгэхээр хүн орхойтой өнгөсвөл бол тамир тэнхээ сайжруулдаг, дархал сэргээдэг, биеийн тамир тэнхээ сайжруулдаг гэх мэт одоо үйлдэлүүдтэй. Энэ нь орчин үеийн ангаа ухаанд өргөн хэрэглэгдэж байна. За одоо хүн орхойдоос гаргасан эмийг бол эдгний аргаг өвчин, зарим одоо вирус талбаруудын үед бол хэрэглэж байгаа л да. За мөн үүний найрлаганд л бүхэнгийн өрөөсөн байгаа. За энэ бол уламжлалт ангаа ухааны эмийн одоо үнэтэй үеийн тоонд орно. За бүхэнгийн өвөр бол үндсэндээ бугын цэсхэн өвөртэй төстэй тийм үйлдэлтэй. Цус төлжүүлэх үйлдэлтэй байдаг. Тэгээд цус төлжүүлнэ гэдэг маань да мөн одоо хүний дархлааны эсрүүдийн төлжилт үүсэлт нэмэгдээд ингээд цус багталт уламжлагдах, гадны халдварын эсрэг тэмцэх чадвар нэмэгдэх зэрэг юм үйлдэлүүд байна. За мөн үүний найрлаганд бол улаан цагаан болон ягаан цээнүүд болдог. Тэгээд цээнүүд бол уламжлалт ангаа ухаанд уушгины өвчнийг зөнгөд хэмжиж ирсэн юм
эмийн төгөөд байгаа юм. Тэгэхээр зөв шигний одоо зочин болон харахыг халдвар үеийг хэрэглэхэд үдвэслүүд үеийг хэрэглэхэд эмчилгээний үр дүнтэй байх ийм талтай юм. За дээрээс нь сүүлийн үед их сонирхон хэрэглэгдэж байгаа тэрвгэр жиргэрүү гэдэг урам бол түүний одоо үндэс байгаа. Тэгэхээр угоргон бол орчин үеийн ухаанд бол мөн л одоо дархлал тэтгдэг хүч тамир нэмэгдүүлдэг бактери халдвар эсрэг төсөвтэй болгодог зэрэг үйлдэлүүдээрээ бол ухаан сайн нөхөрдөн хэрэглэгдэж байгаа юм үнэтэй үед нэгэ. За мөн түүний найрлаганд бол цагаан гажаа орсон байгаа. За цагаан гажаа бол үнэчлэн ухааны эмийн төгөөдийн дотор нэлээд дээгүрт ордог. Өөрөөр хэлбэл олон татамжтай хэрэглэгддэг юм төгөөдийн тоонд орно. За манай бол цагаан тан гэж мэддэг байх. Цагаан тангийн найрлаганд бол энэ гажаа орсон байдаг. Энэ гажаагийн үндэс орсон байгаа. За тэр бол цочмог халдваруудын үед хэрэглэхэд бол халдварын эсрэг бие махбодын тэмцэх чадварыг нэмэгдүүлдэг. За тэгээд халуун бууруулах өрөвсдийн эсрэг үйлдэлтэй гэж тооцогддог. Тэмцээс ханаа чүүхнаа за бусад одоо халдваруудын үед нэлээд өргөн хэрэглэгддэг юм дүүхэд байгаа. Танк бэлдэхдээ тусгай технологийн дагуу хатааж бэлтгэсэн амтэн ургамлын гаралтай бодисуудыг хумхын тоос шиг буюу үлгэрл байс хамрын тамхи шиг болтлон нунтаглаад нууц найрлага бүхий зөгийн балаар гар аргаар зуурдаг. Танд орсон ургамлуудын чанар чиглэлийг алдагдуулахгүй тулд алтаар бүрдэг билээ. 마지막으로 금을 입혀서 변질을 막고 성분을 보호했지요. За тэгэхээр энэ ямар хүчин хэрэгж болох вэ гэхээр зэрэг ерөнхий үйлдэлүүдийн л сая би хэллээ. За тэр үйлдэлүүдээр нь суурьсан өвчнүүд гэвэл хамгийн өргөн хэрэглэгдэж болох юмуд бол одоо тархины цус оролтын дараа мөн саажилтууд байгаа юм. Тэгэхээр зэрэг артерийн даралтыг бууруулах тогтворжуулах юм үйлдэлтэй байна. Тэгэхээр артерийн даралтыг бууруулж тогтворжуулах гэдэг маань бол тархины цус орохоос сэргийлнэ гэсэн үг. Нэг юм сайн үйлдэл. Тэгэхээр даралт тогтворжуулдаг. За хоёрдугаарт бол тархины цус орсон байвал дараа нь саажил талсан энэ төр үүсэн байдаг хүн заримдаа өрөөсөн гал хөлн мэдээг уулсан ч би дөрвөн хүчин саажиж байгаа байдаг. Тэгэхээр энэ тохиолдолд бол тэр захын саажлыг арилгадаг ийм үйлдэлтэй байгаа. Тэгэхээр цус орсны дараа нөхөн сэргээ хэмжлэгээний үед хэрэглэхэд үйлдэлтэй байна гэсэн утгатай юм. Миний одоо зүрх аюул чичирдэг гар бүр ингэ юм салга юм шиг болцсон. Тэгээд даралт бас аюул тийм хэлбэлцдэг байсан. Заримдаа аюул ихсээд тэгээд толгой аюул хөвддөг байсан. Тэгээд одоо янз янзын юм тарай одоо янз янзын хэрэглээл нэг сайн үр дүн өгдөгөө. Арай одоо унтахта заавал өвчин намдах юм байдаг байсан. Толгой амар өвддөг. Өглөө босохоор толгой амар өвдөөр босдог байсан. Тэгээд энэ уухан тангийг айгуу сайн гэд хүн надад хэлсэн. Тэгээд авч ууснаас хойш миний тэг гар мар ингэж салгалдаг зүрхээр гэж хатгаж өвддөг. Тэр зовирол бүгд арилсан. Толгой өвддгээс одоо өвдөхөө болсон. Даралт одоо тэгж амар хэлбэлзэж одоо ихсчдэг чамраас их цус гоож бол бүр болсон. Тэгээ одоо ингээд байнгад өөртөө үе одоо завар үргэлжлсэн үед л энийг уучих. Тэгэл өөр юм та хэрэглэх шаардлагагүйгээр энийг хэрэглэдэг болсон. Саяхан одоо манай ихт бүр ингээд толгой ингээд бүр ингээд тарлаж өвдөд ерөөсөө инглигээр яваад ерөөсөө зүгээр болохгүй айгүй хин тарай хэрэглээд бас мэдрэлийн гаралтай гэдэг ингээд харна би энэ уухан тангаагүй энэ айгүй сайн гэдгсэн. Тэгээ нэг хайрцаг авч яваад нэр миний толгой бүр өвдгөө байлаа гэд надад ярьчихсан. Уухан танг ууснаас хойш бол тийм сэтгэл санааны тийм хямрал тийм янз янзын тийм бол байхгүй. Их сайхан тайван унтуулдаг, их сайхан амгалан болготой. Хятадд уухан тантай ойролцоо найрлага бүхий олон юм байдаг ч их эрдэмтэн хөөжөөний олж нээсэн эмийн ургамлын зохистой хэмжээ найрлага хойлох дараалал бодисуудыг бэлдэх технологи зэргийг нарийн олж мдэггүйгээс яг уухан тан шиг үйлчилгээ үзүүлэх хэмийг одоо болтол хийж чадаагүй маа. 2012 онд би гинт ухаан алдаж унаад хагас харуултын байдалтай болцсон. Тэгээд үжидэл өрөөсөн гар эдгээр жоохон мдэггүй болсон. Тэгээ манай охин надад солонгосын алтан үрэлгээр нэг тан авсарч өгсөн. Тэрийг би уугаад
ерөөсөө сар ахсын дотор л миний нэг гарын мэдээ алдлаа тэр бүгд зүгээр болоод энэ том бол одоо энэ захын мэдрэлийн тал харуулт маруулттай хүнд бол маш их үр дүн өгдөг юм байлээ. Одоо бол бие биерүүл сав саруул байгаа. Надад бол гар хөлөндөө саацтай юм бол байхгүй болсон. За зүрхний бүхтрлийн өвчнөд бол ерөнхийдөө бол эерэг үзүүлэлттэй байдаг. Зүрх дэлсэх, зүрхээ хатгах, зүрхний булчингийн цус дутагдсан эмгэгшил зэрэг эмгэгүүдийн үед хэрэглэхэд үр дүнтэй. За мөн зүрхний шигдээсийн дараа хэрэглэхэд бол одоо эргэж нөхөн сэргэлтийн сайжруулалтаа гэсэн залуустай байгаа. Эрдний яг энэ алтан үрлийг хэрэглэхэд бол нэгдүгээр маш их сайхан унтдаг болсон. Тэгээд хоёрдугаар урлагийн хүмүүс шиг сэтгэл догтлогтой шүү дээ, тий. Гэтэл бол их сайхан тийм тайван, тий. Зүрх маань их сайхан амар амгаланг болсон. Тэр манай хүүхд чинь 17 8-тай тий нэг шилжилтийн насны юу ч гэдэг юм нэг юу гэдэг лээ. Хямралч гэдэг юм нэг юм огцон мууртаач юм шиг байгаад тэгээ өөрөө болохоор ингээд зүрх чичрээд ийн гэдэг байдаг байхгүй. Яг 5 уснаас хойш бол ямар ч тийм уурлах, тийм муухай аашлах тиймэрхүү юмнууд нь байхгүй болсон. За энэ утгаараа бол уг юм бол дорн дахны аваханд өргөн хэрэглэгддэг төвхөйдүүдийг агуулсан. За амьдрал барагдах дөрвөлгөн элбэг тохиолддог зүрхний цусан хангамжийн, цусны эргэлтийн, тархины, мэдрэлийн эмгэгүүдийн үед бол өргөн хэрэглэх бололцоотой. За мөнөөс гадна нэмийн найрлаганд бол цусны үүсэлтийг нэмэгдүүлэх, цус хөөх, за мөн хотоодны шүүрэл, нойр урчхан шүүрлийг бол дэмжих үйлдэлтэй байцууд байгаа. За энэ утгаараа бол хотоод гэдсэн замын өвчнийг одоо ялангуяа архаг өвчнүүдийг сэргээ эдгэх ийм чиглэлтэй үйлдэлүүд бий. Ийм учраас энэ бол практикт өргөн хэрэгцээтэй ийм боломжтой донд орж байгаа юм. Дарны гайхамшигт бүжгийн төрөл бол яхаарахгүй белли дэнс буюу бэлхүүсний бүжиг. Анх ойрох дорнодын жирэмсэн эмэгтэйчүүдийн дунд үүссэн энэхүү бүжгийн төрөл өдгөө дэлхийн өнцөг болон дэлгэртлээ хөгжөөд байна. Тэгвэл гуайлаг бэлхүүсний нууц болох белли дэнс бүжгийн төрөл Монгол улсад орж ирээд 10 жилийн нүрийг үзэж байгаа юм. Үүнийг Монголд анх үндэслэгч нь белли дэнсийн Аз дэлхийн авраг Монголын белли дэнсийг хөгжүүлэх төвийн тэргүүн Баярмаа юм а. 2009 оноос хойш мэрэгжлийн төвшөнд хичээллэж багшилсан түүний хувьд өдгөө өөрийн Баярмаас белли дэнс байдаг хөлөө бэнийгээд үйл ажиллагаа тун амжилттай эхлээд байна. Нэг сар яасан, за зарим 7 сар яасан гэдэг байна.
Belly dance нь 12 нуглаа гэдэснийг гөрүүлзэх хөдөлгөөнийг сайжруулж, голын хий болон нуруу хүзүүний суулт, шохоожилтыг бүрэн арилгадаг тустай. Эмэгтэй хүнийг хамгийн дур булам харагдуулдаг өвзөг, уй, бэлхүүсний ялгаралыг маш сайн хөгжүүлэхээр онцлогтой бүжгийн төрөл юм а. Миний хувьд гэх юм бол би belly dance-аар хичээлээд 3 жил болж байна. Тэгээд энэ бүжгийн онцлог гэх юм бол одоо хүний биеийн галбирыг хэцүү засдаг. Тэгээд би их бүхтэр нуруутай байсан. Тэгээд бүхтэр нуруунаасаа болоод өсдөхгүй их намхан байсан. Тэгээд тасглаа сайн хийгээд энэ бүжгээр хичээлснээр би өндөр болоод нурууны шохоожилт арилаад өндөр бол биений галбир хэцүү болж засагдсан байгаа. Зэмэт цааны үзэгчтэй. За яг нэвтрүүлгийн энэ хэсэгт би та бүхэндээ арьс арчилгааны талаар зөвлөгөө олон боломжтой хичээгээ бас өөрийн манай belly dance-ийн хажууд салбар болгоны хажууд ер нь бол LPG ультра салон байд юм аа. Тэгэхээр энэ салааны үйлчлэгийг орж яг болроо хичээгээ нүүрний яг тал дээр нь хийж үзүүлээ. Тэгээд яг бодит үр дүнг үзэгчтэй хүргэж бодсон юм аа. Тэгээд болроо хичээгийн талаар цогсон дөртөхөд бол манай болрогч мандаа өглөө 9:30 ангийн манай belly dance шав байгаа. Тэгээд ер нь аль бүх нийснийхэн манай belly dance-аар хичээлэх боломжтой байдаг гэдгийг та болрогчийг харуулсан ойлгож байгаа хаа. Тэгээд болрогч бол яг хэд хонж байгаа л ойлгож байгаа. Хэдий явж байгаа. Тэгээд 6 явж. Хичээл нь болохоор 3 дахь хичээл. 3 дахь хичээл нь одоо явж эхэлж байгаа. Тэгээд танд ер нь ямар санагдсан? belly dance-ийн хаа. Надад бол их сайхан санагдсан. За эхний ер нь хэдэн удаагийн хичээл нь танд үрд өгч амсан. Одоо 2 дахь хичээлээс эхлээд л надад үр дүн өгч байгаа санагдав. Тийм. Нуруунд аягүй сайн. Тийм, нуруунд аягүй сайн. Тэгээд энэ дээш хөөрөлтөнд аягүй сайн. Тийм. За үзэгчдээ сонсож байгаас тэгэхээр belly dance байна. Нуруу хүзүү, шохоожилт, морилт, суулт энтрийг застгаараа belly dance бүжиг маань маш гайхалтай дэмжлэгийн тасгал хөдөлгөөн болдог бахны эрүүл мэндийн талаас. Тэгэхээр манаас одоо үзэгч дотор бас өндөр наснууд авал би одоо өндөр настай болсон юм чинь хөдөлгөөн бүжиг нь явж болохгүй гэхэл өөргөө ингээл хүмүүс бодлороо ингээл цаажилчдээ шүү дээ. Тийм нь бол тэгэхээр ийм юмд явж болдог байх нэ гэдэг бас боломж манаас үеийнхэндээ урам гэж байгаа хаа. За бас тэр яах гээд ингээд зогсож байгаа гэхээр болормоо би одоо хамтын баяр болж байгаа болохоор боломжч баярлуултаа өнөөдөр ингээд сюрприз илтсэн байгаа. Одоо би танд ямар хэлэх гэж байгаа гэж ямар хэлэх гэж байгаа вэ гэвэл LPG ультра үйлчлэгээндээ таныг би 5 удаа өмнөө явах хэрэг. Оо ямар гоё. Тийм бэлэрж байгаа шүү. За тэгэхээр манай энэ аппарат өөрөө маш гайхалтай. Нүдний одоо шар өөхлөлтийг арилгадаг. За мөн дээрээс нь нүүрний сэвт толгой барилгана, хацрын улааныг арилгана. Нүүрний одоо гүний дээр одоо бохирдол пүүдрийн хор олон жилийн тийм пүүдрийн хор гэж байдаг шүү дээ. Арсны тэр хортлогуудыг тайлдаг. Тэнийг үдгээ оролдоор шууд мэдэгдний. За тэгээ нүүрний бүх хүчлийг бүгдийг арилгадаг юм гайхалтай ультра аппаратыг оруулж ирээд удаагүй байна миний би. За тэгэхээр энэ гайхалтай гоё үйлчлэгийн 5 удаа орох нэ. За тэгээ хоёул үйлчлэгэнд орох. Тийм. За үзэгчтэй болрогчтой үйлчлэгнийхаа дараа эргээд танартайгаа уулзсан байж байна. За болрогчийн нүрийг нүүрт нь харуулаг байгаа. Талаа ерөөдөө бол одоо гаргаж өөрт нь үзүүлье. За болрогчтой талын орох. За ямар мэдэрч төрж байна? Оо ямар гоё юм бэ? Өстой гоё мэдрэмж төрж байна. Тэг яасан бэ? Одоо яг яасан? Ингээд энтэл маань татаад ингээд энд байсан энэ өршлөн маань багасаад энд байсан өршлөө маань багасаад айгуу тухмахны өршлөөдгүй баг. Заавал ямар ч одоо тий мис хэрэглэхгүйгээр ийм сайхан одоо өөрхийн боломжуудыг олгож байгаа. Тэгээд яг одоо үзэж байгаа нэвтрүүлэг үзэж байгаа үзэгчдтэй би хамтын баярын мэнд хүргэе. Үзэгчтэй бүгд л ээжтэй бүгдээрээ л өндөр настай ээжүүдийгээ баярлуулахыг хүсэж байгаа хаа. За өндөр наснуудын ааж дээр эмэгтэйчүүдийгээ за мөн ирчүүдийгээ ч юм адил яг одоо 9927 4005 99
31 62 64 88 20 70 09 гэсэн утас руу таад маань холбогдоод гоо сайхандаа цаг аваад болон belly dance бүгдээрээ та бүхэн маань 50% хөнгөлтэй авах эрхийг бэлгэлж байна үзэгчтэй. Тийм үзэгчтэйг бас баярлуулж байгаа юм тийм ээ. За тэгээ уцтай ч холбогдоод бүгдээрээ клуб дээр ирээд эрүүл зүй хоолой дотроос онцлуулаад тий дийлмээ аваад за тэгээ VIP үйлчлэхэд манай belly dance чинь алхаа гიშгэ гэж ордог. Яагаад тэр алхаа гიშгэ буруу харах ширхмий булчин гадагшаа яргээд кальпита хүмүүс маш их орж ирээд байна. За тэгэхээр эдгээрийг бүгдийг засдаг байгаа. Тэгээ нурууны бүх төр суулт мөрөлт хүртэл халаатай холбоотой гэдэг шүү үзэгчтэй. Тэгэхээр тэр болгон дээр маш анхаарах хэрэгтэй байна. За гол юм бэ дандаа нойр ярддаг тийм ээ. Би таньд дандаа нойр ярддаг шүү дээ. Тэгэхээр ерөөхдөө бол нойрны дэглэм гэдэг юм. Ахыг ядгаа тайлдаг тэрхүү дэглэмийг хоолтой, нойртой бүх зөвлөгөөг эмчтэй өгнө. Тэгэхээр энэ бүх үйлчлэгээндээ одоо ороод та бүхэн маань 50% өнгөлтэй авах хэрэгтэй болж байгаа шүү. Тэгээд маш олон нүүрний йогийн хичээл орж байна. Belly dance мейкапын сургалт өөргөө зөв бодох мейкапын сургалт орж байна. VIP хичээл маань 2 цаг үргэлжилдэг байгаа. За фото зурган дээр энэ чинь шинжил болох гэж байна одоо. Тэгэхээр фото зурган дээр ер нь зөв гарах гэдэг хичээл маань заавал ордог байгаа. Зөв үнцэг гэж байдаг. Тэгэхээр энэ үнцгүүдийг одоо фото зурган дээр би сурах нэ алхаа гიშгэнээрээ шинжлэр гой палажн дээр яаж авдгийг би яаж авдгийг богино коктейл одоо дрессүүд дээр яаж бие авч явдаг гэд зөв хувцастын хичээлүүд хүртэл орох юм байнамаа. Тэгээ энэ маш олон гой үйлчлэгэнд үзэгч маань 50% хөнгөлтэй авах хэрэг шагнаж байгаа шүү. Тэгээ доор хуцаар холбогдоод манайхан цэцэнгийнхаа эрхийг баталгаажуулаад шууд яриад холбогдоод одоо яг нэвтрүүлэг үзэж байгаа хүмүүс маань залгаарай гэж хэлмээрээ. За тэгээ тэнд баяр хүргье. 5 удаагийнхаа үйлчлэгэнд ороорой. Боловсрогчтой үргэлжлүүлээд. За дараагийн хэсэг рүү орцгаая бүгдээрээ. Та 1995 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон бүрдэмжтэй, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын цааны хамгийн олон дагагчтай Facebook пэйжээр хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх хэмжээг 1995 мэдээлэл авахын зарын нотанд олгож байна. За өдрийн мэнд үзэгчтэй яг одоо зарын шууртруулаг маань 1919-тэй мэдээллийн лавлагын дуудлагын төв дээрээс та бүхэндээ шөнө нэвтрүүлэг 14 цаг 20 минутын шөнө нэвтрүүлгээ та бүхэндээ масс хэлбээр хүргэж байна. Та бүхэн маань одоо 1919 тавилга холбогдоод хөтлөгчтэйгээ холбогдож холбогсноор танид болоод бодлого хөтлөгчийн дуу олгоор эх орондоо зараа зарлуулахаас гадна шөнө нэвтрүүлгийн ажлын багнан дээр мессежээр урсгах боломжтой. За мөн дагаад байгаа урсгах зараар нэг удаа дамжтай та бүхний зарыг зарлаж урсгах боломжтой болж байгаа шүү. За мөн зарыг тамаас 1919-тэй мэдээллийн лавлагаас хэвлэдэн гаргадаг шинэ 7 хоногийн зарын сан дээр та бүхний зарыг текст хэлбэрээр өнгөөр башилж боломжтой болж байгаа. За мөн өгсөн зарыг тамаас 1919-тэй зар цэгмэн гэсэн зарын сайтн дээр тус өнгөө башилж боломжтой болж байна. За та бүхэн манаас энэ зарын сан дээр текст хэлбэрээр зараа өнгөө байршуулгаас гадна боток хэлбэрээр та бүхэн маань зараа байршуулах боломжтой. Боток хэлбэрээр та бүхэн маань зараа байршуулахыг хүсвэл 94 тэгээс 19 зар холбогдоод боток хэлбэрээр байршуулах зарын санингийн холбоотой мэдээлэл авлагаа өнөөхөө мэдээллийг та бүхэн маань авах боломжтой юм шүү. За зарын сан дээр байршуулах боток зургийн энэ 7 хоногийн зураг маань асад өөрчлөж байгаа учраас та бүхэн маань ч гэсэн бас амжиж холбогдоод бас зараас байршуулах боломжтой байгаа лээ. За өдөршмэн та бүхэндээс шууд нэвтрүүлэг маань 30 минутын хугацаатай буюу 14 цаг 50 минут хүртэл та бүхэндээ хамтаа. За 14 цаг 40 минутаас буюу зарын шууд нэвтрүүлэг маань ИТВ телевиз болон Их Монгол FM 97.7 за масс телевиз маань за 1919-тэй мэдээллийн лавлага пэйж утсан дээр их лайв манаас 4 шууд нэвтрүүлэг манаас нэг бас шууд нэвтрүүлэг маань нэгэн зэрэг та бүхний зарлах боломжтой учраас та бүхэн маань яг одоо 1919-тэй холбогдож зараа өгснөөр 4 шууд нэвтрүүлэг маань нэвтрүүлгээрээс нэгэн зэрэг зарлах боломжтой болж байгаа лээ. За шууд нэвтрүүлэг эхлэегүй байхад хөтлөгчтэйгээ холбогдож өгсөн үзэгчдийнхээ зараадыг яг одоо хажуудлын багнан дээрээс мессежээр олгож өгч байна. За Төвөмгийн Баян Өнжөөл Самад Малчин ажил таван харилцааны дугаар нь 9972-72-8 9997-72-8 Шинээр нэгдэж байгаа ресторант менежер, бармен, зөөгч, үйлчлэгч, угаагч, нэрв
За хамаалагч тус 40 ажилтны байранд тус ажилд авна. Харилцагчны дугаар нь 86 14 95 90 86 14 95 гэсэн байна. Барилгын туслах ажилтан тоогооч ажилд авна. Харилцагчны дугаар нь 88 53 42 тэгтэг 88 53 42 тэгтэг. Сквадр 4 орны дээр харуулах каракет лонж зөөгч өөрчлөгч туслах тоогооч тус ажилд авна. Харилцагчны дугаар нь 99 тэгник 61 69 99 тэгник 61 69. За зургтын эцэс хойш байрлалтай жишд бодол ресепшн ажилд авна. Харилцагчны дугаар нь 99 84 24 за 29 86 76 67 99 86 76 67 99 гэсэн байна шүү. Сайн байна уу өдрийн дүргээ? Манайлийн зар өгсөн. За манайлийн буудлаас 100 м хоосон гадаа байна. 100-аас 150 м-т юм байна те? Тэ. Хоосон гадаа байна. Хоосон газар хөдөлтөж явна гэд өөрөвччөө. Тэ. Би болно. За дугаараа үлдээгээрэй. 8863 8863 23 33 өөр нэмэх дугаараа юу? Тэ. Баа. За манайлийн буудлаас 100-150 м зайд байрлалтай хоосон газар хөдөлтөж явна. Автобусны буудлаас ингэж айл буудлаа. Автобусны буудлын гэхээр за ер нь л ойлгомжтой. Автобусны буудлаа. Тэ. За баярлалаа амжилттай зарыг нь хүлээн аваад шууд нэвтрүүлэг ажиглан байгаа нээр мессеж хэлбэр сонсож байгаа шүү. Холбогдлоо. За сайн байна уу та? Бай. За дараа би 94 тэг 8 17 64 тэг 8 17 за ойлголаа. За пермит гэр бүлэрээ ажиллах малчин сайлчин ажилд авна. Харилцагчны дугаар нь 99 64 тэг 8 17 95 33 40 50 гэсэн байна. Зарыг нь л авлаа. тий. За баярлалаа амжилтсэ. За. За үзэгчдийнхээ зараадыг мөн амжилтгүй өмнөх хэрэглэгчтэй ажил хүлээн аваад хажуудлын багнан дээр мессеж дээр яг одоо мессеж дээр та бүхний зарыг урсгаж байгаа. За өгсөн зарыг та машин 7 хоногийн зарын сан дээр хэвлэгдэн нийтлэгдэн мөн мягсан зарыг дээр зар цэгийн гэсэн зарын сайтн дээр тус байршина. За барилгын туслах ажилтан тоогооч ажилд авна. Харилцагчны дугаар нь 88 53 42 тэгтэг 88 53 42 тэгтэг. Холбогдлоо. За яавч маань холбогдож байна. За сайн байна өдрийн дүргээ. 88 55 11 За төслийн зах хөдөлтөж авна. Харилцагчны дугаар нь 88 55 11 6 88 55 11 6. За холбосон баярлалаа. За сайн байна өдрийн дүргээ. 88 3 14 дугаараа зарыг сэргийлдэг. За 88 3 14 48. За барилгын туслахаар ажиллах 10 хон мөн фасад дээр ажиллах ажилчид ажилд яаралтай авна. Харилцагчны дугаар нь 88 3 14 48 94 46 тэг 8 88 гэсэн байна. За эхний зам шүү. За дараагийн зам нь 50-аас доош насны харуул супермаркетад касс туршлагатай эм зөөгч ажилд авна. Харилцагчны дугаар нь 88 3 14 48 94 46 тэг 8 88 гэсэн байна. За зараад нь л авлаа. За баярлалаа амжилтсэ. Холбогдлоо. За сайн байна холбогдлоо. Тэгэхээр бүсгүйтэй ажиллаа. За бичээд авъя. Тавилгын үйлдвэрт юм байна те? Тий. Зүсвэрчин ажиллаа. Зүсвэрчин ажилд авна. 88 88 тэг 4 6 тэг 6 тэг 1. Өөр нэмэх дугаар байна уу? За ойлголоо тавилгын үйлдвэр зүсвэрчин ажилд авна. Харилцагчны дугаар нь 88 тэг 4 тэг 6 тэг 1 зарыг нь авлаа. За баярлалаа. За үзэгчийнхээ заруудыг аз мөн адил хүлээн аваад хажуудлын баган дээр мессеж барьж өгсөн. За усаас салгаа дараа хэрэглэгчдээс боломж олгоорой. За хөлсний үйлдвэрт 18-аас 27 насны охид залуусыг сургаж ажилд авна. Ажлын байр хэвлэгч, шарагч, цавлагч, элдэгч, вакуум машин ажилтан, борлуулагч эмэгтэй,
борлуулалтын жолооч харуул 37-оос 48 насны. За хаяг Баянзүрх дурав Жоков харилцаасны дугаар нь 86 22 гэсэн байна. Сэмэношо зарамтралтай холбогдлоо. 96 1050 за ойлголоо. За эвдэрсэн автошин тохирч худалдаж явна харилцаасны дугаар нь 96 1050 89 93 1050. За даахураа цаха хажуу зам дагуу барилуултай Япон сэлбэг автобусны сэлбэг худалдааны объектыг зарна. Харилцаасны дугаар нь 96 1050 89 93 1050 гэсэн байна. За зарын нөлөө авсан. За 3 цараа гам те. За автобусчин ажилд яарч таагаар харилцаасны дугаар нь 96 96 1050 за 89 93 1050 гэсэн байна. 3 зарын нөлөө авсан. Юу гэсэн бэ? Бэно? Эвдэрсэн автошин тохирч худалдаж авна гэдэг дээрөө? За пүрэс арын батарей авна гэсэн зар байхгүй бах юм? Нэмээд бичихөө бэ? За би нэмээд ячээ. Пүрэс арын автошины батарей худалдаж авна гэж оруулах юм байна. За ойлголоо. За би зарын нөлөө авсан. За баярлалаа. За зөвчөөхө зарыг бас засаад бүх хажуудлын баган дээр мессеж дээр яг одоо орсож байгаа шүү. холбогдлоо. За холбогдлоо. 885511 За төслийн цог худалдаж авах харилцаасны дугаар нь 885511 885511 За байгаан зэрэг өгсөн хэрэглэгчдийнхээ заруудыг бас эхнээс нь та бүхэнд уншиж танилцуулъя. Зөвхөсний удирд 18-аас 27 насны охид залуусын сургаж ажилд авна. Ажлын байр хэвлэг, шарагч, савлагч, элдэгч, вакуум машин ажилтан, борлуулагч эмэгтэй борлуулалтын жолооч харуул 37-аас 48 насны хаяг Баянзүрх дурав Жоков. Харилцаасаа дугаар нь 86 70 22 86 70 22 гэсэн байна. За дэгрээ сургалтын төвөн Япон, Сингапур, өвөрмөс арга барилаар эрэгтэй эмэгтэй өсчингийн 14 онд гэрчүүнжилсэн үнэгүй сургалтанд урьж байна. За барьцаа төлбөр нь 50,000 жиж сургалт дуусны дараа барьцаа төлбөрийг 100% буцаа олгох боломжтой. Харилцаасны дугаар нь 91 97 91 97 91 гэсэн дугаар шүү. За Баянзүрх дурах 26 дахь хороо Дүнжин гарагийн хотгоонд 106 дахь байрны 5 дахь хот байрлал 4 байрыг хөслүүлэн сарын төлбөрөөс за 1.2 сая төгрөг харилцаасны дугаар нь 99 31 78 99 31 78. Автомашин барьцаалсан шуурхай зээл олгон жиж орлого нотлохгүй зээл судлахгүй урьдчилгаа 50%, зээлийн хөө 2.5-аас 2.9%, зээлийн хугацаа 1.1-ээс 12 сар хүртэл за нэмэлт шаардахгүй та автомашинаа сонгоод зөвхөн захин үнэлгээтэй ирэхэд болно. Харилцаасны дугаар нь 88 тэг 2 22 22 86 тэг 2 22 22. Баянзүрх дураг 14 дугаар хороо наран тул захын хойд талдаа гэр ороолын дахин төлөлтөнд орсон барилга хромжтой улаантай холбогдох боломжтой газар зарна. Харилцаасны дугаар нь 9945 26 64 8846 26 64 8846 26 64. Дарны компани намрын хямдар зарлуулж байна. Намын харьцаа 6 хэмжээтэй Мансартка парк машинга 14 сая болгож байна. Урьдчилгаа 4 сая төгрөг 10 сарын 20 11 сарын 5-ны өдрүүд захиалгана. Харилцаасны дугаар нь 94 тэгээс 44 83 9054 44 83 9054 44 83 гэсэн дугаар ашаа. Өсчин гоо сайхны салаан түрээслэл сон харилцаасны дугаар нь 9025 18 32 9025 18 32 гэсэн дугаараар зарын нөлөө авсан.
Хишээ сургалтын төвөнд өсчин гол сайхан маникюр шивээс бариад засгийн сургалтанд эзэлт авч байна. Төгсөгчдийг үнэлэх болон ажлын байраар хангана. Харилцан усны дугаар нь 9923 52 55 88 34 52 16 96 68 52 16 96 68 52 16 2003 онд үйлдвэрлэгдээд 2011 онд орж ирсэн Lexus 470 автомашиныг зарна. Харилцан усны дугаар нь 88 2 78 2 79 2 гэсэн дугаараа шүү. За шууд өнтрүүлэг манайг одоо 1900 ZAR-тай мэдээллийн лавлагын дуудлагын төвдөрөөс та бүхэндээ шунтруулга яадаа Mass шунтруулгаар та бүхэндээ хүргэж байгаа. Та бүхэн манайг одоо 1900 ZAR-тай холбогдоод зараа өгснөөр хөтлөгчийн зүгээс та бүхний зарыг шууд нэвтрүүлэг дээр нэг удаа хэмтэмжтэй зарлаж өгнө. За мөн хажуудлын багнан дээр мессеж дээр нэг удаа хэмтэмжтэй. За байгаа устдаг зараа зав нэг удаагийн хэмтэмжтэй та бүхний зарыг зарлаж өгөх боломжтой болж байгаа. За өгсөн зарыг тамаас 1900 ZAR-тай мэдээллийн лавлагаас хэвлэдэн гаргадаг шинэ ламгийн зарын сандер буюу энэхүү зарын сандер та бүхний зарыг хэвлэн нийтлэх боломжтой болж байгаа юм шүү. За мөн өгсөн зарыг тамаас 1900 ZAR-тай зар цэгийн гэсэн зарын сайтн дээр үн төлбөргөө текст хэлбэрээр байшуулж байна. Сайн байна уу? Сайн байна, зар өгшөө. За зарыг хэмжээд хэлээрэй. За таван бог төвчл компани судалж авсан. За худалдаж авсан. Бараг цаашин гэвччихээ тий. Тэгээ цаашин бараг цаашин Land Cruiser 200-ийн За Land Cruiser 200 автомашины 200 машины 4 ширхэг өвлийн дугуй зарна. За төрүүлж байгаарай. 4 ширхэг өвлийн дугуй юм те? Шинэ өвлийн дугуй. Утас 90 тэгтэг 90 тэгтэг 50 90 тэгтэг 50 29. Өөр нэмэх дугаар байна уу? Ахгүй. За лалаа. Энэ яаж гэх вэ? За өгсөн зарагтай яг одоо шунтруулга буюу Mass дээр зарлаж байгаа дараагийн шунтруулга бас эхлэхээр ETV залан их Монгол IPM 90.7 радио дээр мөн зарлаж байгаа. За өгсөн зарагтай хажуудлын маган дээр мессеж хэлбэрээр усгаж өгдөг байгаа. Өгсөнд мөн 1900 ZAR-тай зар цэгийн гэсэн зарын төрөлцсөн сайтн дээр үн төлбөргөө байршуулан 1900 ZAR-тай мэдээллийн лавлагаас хэвлэдэн гаргадаг зарын сан дээр бас тус өнгөө байшина. За баярлалаа амжилт хүсье. За таван богтой ХХК хувьцаат компаниас худалдаж авсан цаашин Land 200 автомашины 4 ширхэг өвлийн дугуй зарна. Харилцан дугаар нь 99.50-с 29 гэсэн дугаараа шүү. За холбоорой. За өдрийн мэнд хүргэе. 99.8 За 99 гэдгсэн бэ? 0486. 86 тэгээс. За ойлголаа. За 99.4 86 тэгээс гэсэн дугаар дээр хизээ өгсөн зар вэ? Сэхүү өгсөн дээр. Цай 16 мөн үү? Тий. За Баян зөвхөн цай 16 дахь хороолол барилтаа хашаан доктор суушилтай ажиллах. За байрлах айл болох юм байна. Харилцааны дугаар нь 99.4 86 тэгээс гэсэн байна. За зарнаас устгах зарлуугаа бас орох гэж байсан учраас та бүхэн манаас 7 хоног дотроо орж ирээд зараа зарлуулаад байгаарай. Тий. За баярлалаа. За Баян зөвхөн цай 16 дахь хороолол барилтаа хашаантай доктор суушилтай байх айл болгоно. Харилцааны дугаар нь 99.4 86 тэгээс 99.4 86 тэгс гэсэн байна. Зарыг нүлээ авлаа. За шууд нэвтрүүлэг маань яг одоо Mass-дээр та бүхэндээ үргэлжлэх курсээр 5 минутын дараа зарын шууртлаг маань ETV залан их Монгол IPM 90.7 радио болон зам Mass-дээр мөн 1900 ZAR-тай мэдээллийн лавлах пэйж хуудсан дээр лайв хэлбэрээр буюу 4 шууд нэвтрүүлэг маань нэгэн зэрэг та бүхний зарыг зарлах боломжтой болж байгаа учраас та бүхэн маань одоо 1900 ZAR-тай холбогдоод зарах бүрэн боломжтой байгаа юм шүү. За шууд нэвтрүүлэг манаас ажлын өдрүүдэд даваагаас баасан гараг хүртэл өглөөний 8 цаг 30 минутаас оройн 18 цаг тэг минут хүртэл сошиал хэлбэртэй лайв хэлбэрээр та бүхэндээ хүргэдэг бол за өгсөн зарагтанд бас 8 цаг 40 минутаас оройн 18 цаг тэг минут хүртэл цаг тутмын бас ETV телевиз маань 20 минутын хугацаатай, Mass телевиз маань 30 минутын хугацаатай. За их Монгол IPM 90.7 радио манаас 20 минутын хугацаатай буюу
та бүхний зарыг өдөрт бас нэлээд олон мэдээллийн цугуудаар нэгэн зэрэг та бүхний зарыг зарлаж бас суршиж өгөх боломжтой болдог байгаа юм шүү. За мөн өгсөн зарыг тамаас 1900 мэдээллийн лавлахаас хэвлэдэн гараадаг шинэ лаамгийн зарын сан дээр өнгө байшилх буй текст хэлбэр байшилх боломжтой болж байна. Мөн 1900 зар цэгийн гэсэн зарын сайтн дээр тус та бүхний зар маань үнэсгүй байшиг боломжтой болж байгаа шүү. За нэгтлэн бодогч ажил даван харьцуулсан дугаар нь 99 10 41 46 99 10 41 46 сайн байна уу? Би түрүү зараа сэргээ. За дугаар хэлээрэй. 96 64 15 10. 15 10. За ойлголаа. За 90 57 тэг 5 16 тэг 6 регистрийн дугаартай мөнгө чаргалаа авахтай элбэг заяагийн захин үнэлэг банкны карта гээсэн төлөвлөсөн холбоо барьно шагналтай харилцаа дугаар нь 96 64 15 10 зарыг нөлөө авлаа. За баярлалаа амжилтсэ. За өдөрчийнхээ зарыг мэдэл хүлээв тажилсан багнан дээрээс мессежээр сууж ирсэн байна. За холбогдсон байна. 8855 8855 11 6. За төслийн цог хөдөлтөж явна харилцаасны дугаар нь 8855 11 6 8855 11 6. Сэмэн өдрийн дөргий. Окей. За ямар зарах вэ та? Ажиллах эхийн бичгээр бүтээх хүрээ. За хаана барилалтай байрыг түрээслэж байгаа вэ? За хараал 3 дахь харуулт юм уу те? Тийм 3 дахь харуултаа 10 харуултаа. Та өөрөө хөлсөд суух юм энэ зөв үү? Тийм. За 3 дахь харуулт болон 10 дахь харуултаа ойрхон те? Тийм. За хэдэн өрөө барь хөлсөд суух юм? Бүфет бүфет. Жижиг бүфет те? Тийм түрээслэх тийм нэг эхийн бичтэй. За. Жижиг. За 94 24 33. За түрүүлж байгаарай. За 94 24 43 43 тэгсэн юм аа. Тий. За өөр нэмэх дугаар байсан эсвэл нэг дугаараараа юм уу? 80 80 80 тэг 7. За өсвөрмэнээс уцсан салчлаа. Өмнөх дугаараар нь бас бичээд авчээ. Тэгээ дугаар нэмэх бол дараад нь холбогдож явж ирээс дугаараа нэмэх боломжтой шүү. Холбогдлоо. Сэмэнэ холбогдлоо? Ано. Тань холбогдсон байна? 35-аас дээш насны хамгаалалт авна. 35-аас юм уу те? 45. 45-аас дээш насны за. Хамгаалагч шажиг авна нэг хүн. За нэг хүн юм байна. За ойлголоо. Өөр нэмэх зүйл байна уу? Баха. 88 40 19 өөр дугаар байгаа юу? 86 19 за 40-аас дээш насны хамгаалагч ажил даван нэг хүн харилцаасны дугаар нь 88 40 89 86 зарын нөлөө авлаа. За баярлалаа амжилтсэ. Сэмэнэ шатнтралтай холбогдлоо. Модемэн тархтэ. За зарыг бичээд аялаарай. Верна апшин зүүн тохиролцож зарах юм байна те? За бичээд авъя. За он сарын хэдэн онд үйлдвэрлээд хэдэн онд орж ирснээ хэлэх үү? 2002 онд үйлдвэрлэгдээд 2008 онд орж ирсэн Монголд орж ирсэн юм байна. За 2000 тийм 2000 юм байна те? 2002 биш юм байна. За ойлголаа. За. Отгос 88 73 36 80 38 66
89 38 66. За зарын нөлөө авсан. За 2000 онд үйлдвэрлэгдээд 2008 онд оржсэн Верн автомашиныг гүн тохиолж зарам харилцаасны дугаар нь 88-да 73 36 сайн байна холбогдлоо. 94.66 94.16 94.66 За яриан сонсогдохоо болчиходох 94.17 66 28. За ойлголаа. 94.17 66 28 гэсэн дугаар дээр нь зарим нас гадчих байх юм. За энэ дугаар бололтой. За 90-ээс болон 88-11-т дугаар барьцаал зээл олгоно. Харилцаасны дугаар нь 94.17 66 28 94.17 66 28 гэсэн байна. За зарын нөлөө авсан. За үзэгчдийнхээ заруудыг мэдээлэх хүлээвд хажуудлын багнан дээрээс мессеж босгож өгсөн. За мөгсөн заруудыг тань 7 хоногийн зарын сан дээр хэвлэгдэн нийтлэх боломжтой болж байгаа юм шүү. За шууд нэвтрүүлэг маань одоо ETV-ийн болон их Монгол IPM 99.7 яд ям. За мөн масклэсээр зөмсөн зарчтай мэдээллийн лавлаг пэйжүүдсэн дээр та бүхэндээ лайк хийлбэр буюу дөрөв шууд нэвтрүүлэг маань нэгэн зэрэг та бүхэндээ шууд нэвтрүүлэг яг одоо хүргэж байгаа. Та бүхэн маань яг одоо 1000 зарчтай холбогдсноор дөрөв шууд нэвтрүүлэг дээрээс үн төлбөрөөс зараа зарлуулах боломжтой болж байгаа. За мөн өгсөн зарыг тавь шууд нэвтрүүлэг дээр хөтлөгчийн зүгээс зарлаж өгнө. За мөн хажуудлын баган дээр мессеж босгож өгнө. За мөн доогоор ба урсгал зараа бас нэг удаагийн дамжтай та бүхний зарыг зарлаж боломжтой болж байгаа. За өгсөн заригтай бас 1000 зарчтай мэдээллийн лавлаас хэвлэгдэн гараад шинэ 7 хоногийн зарын сан буюу энэхүү зарын сан дээр та бүхний зарыг хэвлэгдэн нийтлэх боломжтой болж байгаа. За мөн 1000 зарчтай зар зэгийн гэсэн зарын сайтн дээр тус та бүхний зар маань бас зарын сан дээр ч гэсэн мөн зарын сайт дээр ч гэсэн үн төлбөргөө байршиж байгаа юм шүү. За хаалдар ярмын нэгдэр бодол байршил сайтай хашаа байшин заран харилцаасны дугаар нь 88 84 82 88 88 10 52 гэсэн байна. Сайн байна уу өдрийн дөргий? 88 55 11 06. За төслийн цог хөдөлтөж явна харилцаасны дугаар нь 88 55 11 6 88 55 11 6 зарын нөлөө авлаа. За амжилтсэ. За төслийн цог хөдөлтөж явна харилцаасны дугаар нь 88 55 11 6 88 55 11 6 Сибирь эрүүл мэндийн борлуулалтын ажилтан ажил даваа нийгмийн даатгалын тэмдэглэл төлөгдөнө. Харилцаасны дугаар нь 98 11 268 98 11 268 Хөвсгөл аймгийн зарим жанцын алтаханд богино явцаараа зөч бүх талын арга засалхийн мөн бөөрийн өвчин хотод шарах хадрыг гинэ. Харилцаасны дугаар нь 98 82 60 сайн байна өдрийн дөргий? Ахын дөрөв хараад гэр. За юу гэсэн бэ? Зараа өгөх юм гэсэн үү? 88 2 10. 88 92 19. За ажиллаа 48 гэсэн байна. Баянзүрх дор гачууртад өвөлжөө түрээс үлэнд хажуудаа гүний худагтай харилцаасны дугаар нь 88 92 19 48. За 2 дахь зар нь Бонгожи 2 автомашиныг зарна харилцаасны дугаар нь 88 92 19 48 гэсэн байна. Зарыг нь үлээ авлаа. За баярлалаа амжилтсэ. За үзэгчийнхээ зарыг ясмуу ядэл хүлээн авах хажуудлын маан дээрээс мессеж босгож өгсөн. За шууд нэвтрүүлэг маань яг одоо 1000 зарчтай мэдээлэл авсан дуулахын төв дээрээс та бүхэндээ шууд нэвтрүүлэг хүргэж байгаа. Та бүхэн маань яг одоо 1000 зарчтай холбогдож зараа өгснээр та бүхний зарыг эх орондоо таны дуулаар болон хөтлөгчийн дуу хоолойгоор зарлаж боломжтой болж байна. За хөтлөгчтэйгээ холбогдсоор та бүхэн маань зөвхөн зартай холбоотой мэдээлэл авахыг асуух боломжтой. Та бүхэн маань санах ёстой бусад төрлийн мэдээлэл авлагаа буюу албан газрын хаяг байршил цагийн хаваар үзэр үүсгэх өнөөдөр цагаараа мэдээлэл мөн ханштай холбоотой зэрэг бүх төрлийн мэдээлэл авлагаа та бүхэн маань асуухыг хүсвэл 1000 зарчтай холбогдоод миний хайсаж байгаа мэдээллийн ажилтнууд буюу операторуудаас та бүхэн маань зарынхаа асуусан лавлага бүртээ бас хурдшихаа хариулж боломжтой болж байгаа юм шүү. За сайн байна өдрийн дөргий? За зарыг мчээд аялаарэ. Газар санаата 3 автомашин зарах юм байна та? Машин
Машины юу юм бэ? За уучлаарай манай дээрээс энэ зар манаас 20-тай зар дээр ордог учраас таны зарыг хүлээх боломжгүй юм. За уучлаарай. За автомашины бичиг баримт худалдаж авах бас зарын зар дээрээс 20-тай зар дээрээс манай дээр ордог учраас та бүхний зарыг бас 20-тай зар хэлж байвал та нэг хөтлөгчийн зүгээс бас тайлбарлаж хэлээд та бүхний зарыг бас хүлээн авах байгаа шүү. Саяны хэллэгч манаас уучлалт хүсье. Таны зарыг бас 20-тай учраас бас авах боломжгүй байгаа шүү. Авах боломжгүй байгаа шүү. За өндөр хөгжүүлэх булад багангийн багш ажил 5 хар оронд ойр гэртээ бас сайн цалин 400 мянган төгрөг. Харьц усны дугаар нь 86 30 39 93 86 30 39 93. За үйлчлэгч ажилд яралт 5 харьц усны дугаар нь 80 тэг 2 тэг 5 80 тэг 2 тэг 5. Толбогдлоо. За сайн байна уу та? За зараа хэлээрэй. 2003 онд орж ирсэн. Та өөрөө худалдаж авах юм байна те? Тийм худалдаж авах. За ойлголоо төрүүлж байгаараа зарыг нь бичээд авъя. Номтой пронтрап нэшээ худалдаж авна гэдээ өөрөө биччихөө. 4 сая багтааж. Он 4 сая. За, он 4 сая багтааж юм байна. 4 сая багтааж яралтаа худалдаж авна. За, усныхаа дугаараа асуудалгүй байхтаа бичээ те. За, таны яриач ойрхон тасалдаад ахын дахиад дугаараа нэг хэлээрэй. 80 За 41 56 юм уу те? За ойлголоо. 98 56 41 56. За сүүлийн дөрвөөр нь адилхан юм байна. За 2003 онд үйлдвэрлэгдсэн номтой пронтер автомашиныг яралтаа худалдаж авна. Асуудалгүй байх. Өн 4 сая багтааж харьц усны дугаар нь 80 56 41 56 98 56 41 56 ингээд бичээд болохоо. Тэнцвэр маш сайн. Мэдээллийн лавлах 1919-50. Зорьсон газарт тань саадгүй хүргэнэ. Зол баярыг тань түүчээ болно. Зоогийн ширээнд тань амтны минь замын дотор тань хүргэнэ. Завхаж асуух бүгдийг манайхаар үйлчлүүлсэн тань баярлалаа. Амжилт хүсье. Мэдээллийн лавлах 1919-50. Мэдээллийн лавлах 1919-50. Сайн мэцхан үзэгчдээ за энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ бид үзэгч таны эрүүл мэндэд ашиг тустай эдгээр бүтээгдэхүүнүүдийг танилцуулах гэж байна. За бидний ихний танилцуулах бүтээгдэхүүн бол бугуулганы даралтны аппарат. Шингэн болор дэлгэцтэй бугуулганд зүүдэг дижитал даралтны аппаратыг үзэгч та бүхэндээ санал болгож байна. За энэхүү бүтээгдэхүүн маань Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын стандарт шаардлагыг хангасан хэмжилтэн маш нарийн зөв задаг гэдгээрээ давуу талтай. За мөн энэхүү бүтээгдэхүүн маань дуу цацалттай он сар өдөр нь автоматар таардаг учраас хэрэглэхэд илүү хялбар. Энэхүү бугуулганы даралтны аппарат нь уншихад амар том LCD дэлгэцтэй. Өөр дээрээ 2 хүний тус бүрийн 99 хэмжилтийг санах хувьтай. 2 хүн ээлжлэн хэрэглэж болдог гэдгээрээ давуу талтай цусны даралт, зүрхний цохилт, давхар хэмжээ. Оросын зах зээл дээр их эрэлттэй энэхүү даралтны аппарат нь Орос загвартай. Ажиллуулахад энгийн хэрэглэхэд хялбар. Том дэлгэцтэй учраас тоо хэмжээ нь тодорхой сайн харагдана. Таны эрүүл мэндэд байнга анхаарч туслах төхөөрөмж бугуулганы даралтны аппарат. Твое кровяное давление нормально.
За энэхүү бүтээгдэхүүн маань 118 мянган төгрөгөөс хямдраад 88 мянган төгрөгөөр худалдаалагдаж байгааг үзэгч та бүхэндээ дуулгах гэж таатай байна. Хэрвээ үзэгч та энэхүү бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл дэлгэцийн хажууд гарч байгаа дугаараар холбогдсон худалдан авах боломжтой. Бидний дараагийн танилцуулах бүтээгдэхүүн бол цүнхэн багтах аврагч найз бугуун электрон даралтны аппарат. Энэхүү даралтны аппарат маань хаанч хэрэглэхэд хялбар, авсаархан гэдгээрээ давуу талтай. За мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын стандартын дагуу хийгдсэн гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах гэж таатай байна. Энэхүү бүтээгдэхүүнийг үзэгч та 68 мянган төгрөгөөс хямдруулаад 48 мянган төгрөгөөр худалдан авах боломжтой. За одоогоор бид Монголд зарагдаж байгаа хамгийн хямд үнэийг санал болгож байна. Бугуун электрон даралтны аппарат нь бүрэн автомат, зүрхний хэм алдагдалтыг илрүүлдэг, он сар өдөр нь автоматар таардаг. Өөр дээрээ 2 хүний тус бүрийн 90 хэмжилтийг санах байтай. Даралтынхаа дундаж үзүүлэлтийг нэгтгэн харах боломжтой. Уншихад амар том LCD дэлгэцтэй. Цусны даралт зүрхний цохилтыг давхар хэмждэг. Хаанч хэрэглэхэд хялбар авсаархан. Дараагийн танилцуулах бүтээгдэхүүн маань зайнаас халуун хэмжигч төхөөрөмж байгаа. За энэхүү бүтээгдэхүүн маань духны ойролцоо 5-8 см ойртуулахад хүний биеийн халууныг зайнаас хэмжин гаргаж ирдэг. За энэхүү бүтээгдэхүүн маань хэрэглэхэд хялбар, энгийн мөн ухаалаг төхөөрөмж юм. Духны харалтаа барьж за хэмжих товчийг дарснаар секундын дотор хүний биеийн халууныг хэмжилт гарч ирэх болно. За энэхүү бүтээгдэхүүнийг үзэгчдээ сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэртээгээд хаанч хэрэглэхэд тохиромжтой. Зөвхөн биеийн халуун үзэхээс гадна өрөөний температур, мөн газар тариалан, үйлдвэр, хүнсний бүтээгдэхүүн, нефт, химийн гээд үйлдвэрүүдэд ашиглах боломжтой. Биеийн халуун, өрөөний, усны, хоол, хүүхдийн сүүний температурыг үзэх боломжтой. Энэхүү бүтээгдэхүүнийг бид хүргэх шаардлагагүй 5-8 см зайд ойртуулахад заалт гараад ирнэ. LCD дэлгэцтэй аюулгүй бөгөөд цэвэрхэн. Ердөө 0.5 секундын дотор хурдан бөгөөд үнэн зөв зарна. Санах хойр 32 хэмжиг 15 секундын дотор өөрөө автоматар унтардаг. Үзэгч та бидний танилцуулж байгаа зайнаас халуун хэмжигч энэхүү төхөөрөмжийг 59 мянган төгрөгөөс хямдруулаад 39 мянган төгрөгөөр худалдан авах боломжтойг дуулгах таатай. Бага насны хүүхэдтэй эцэгчүүд та бүхэн анхаарлаа нааш нь хандуулаарай. За бидний дараагийн танилцуулах бүтээгдэхүүн бол хүүхдийн халуун хэмждэг угж байгаа. За энэхүү электрон термометр нь хүүхэд болоод насанд хүрсэн хүний биеийн халууныг маш хурдан хялбар аргаар хэмждэг ийм төхөөрөмж. За энэхүү төхөөрөмжийг жирийн мөнгөн устай шилэн термометртай харьцуулахад хариу нь хурдан гардаг, хэрэглэхэд хялбар, за мөн санах ойтой, аюулгүйгээд олон давуу талтай. Хүрээлэн буй орчин болон хүний биед ямар ч хор хөнөөлгүй мөнгөн ус агуулаагүй учраас хэрэглэхэд хамгийн аюулгүй халуун хэмжигч юм. Хаанч хэрэглэхэд аюулгүй биеийн халуун хэмжигч термометрийг хямдралтай үнээр худалдаалж байна. Үзэгч та бүхэн бидний танилцуулж байгаа за хүүхдийн халуун хэмжигч угжийг 15 мянган төгрөгөөс хямдруулаад ердөө 8 мянган төгрөгөөр худалдан авах боломжтой. Бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгч таны эрүүл мэндэд ашиг тустай хэрэглэхэд хялбар авсаархан төхөөрөмжүүдийг танилцууллаа. Хэрвээ үзэгч та эдгээр төхөөрөмжүүдийг худалдаа авахыг хүсвэл T-Small худалдааны төвийн 6 давхар 604 дотоос худалдаа авах боломжтой. Харин илүү дэлгэрэнгүй мэдээлэл авах хүсвэл дэлгэцийн хажууд гарч байгаа утсаар холбогдох боломжтой. Ингээд нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Цаана үзэгчдээ торгоны хорхооднууд анхаарлаа наашин түр хандуулаарай. За учир нь Япон, Индонез, Итали торгыг өнгө загварын өргөн сонголттойгоор худалдаалдаг Viva Silk торгоны дэлгүүрээс энэ удаагийн дугаараа бэлтгэн өргөж байна. Намрын налхар өдрөөр хайлчлан ирсэн найр хормын цаг эхэлж байна. Үүнтэй холбоотойгоор Viva Silk торгоны дэлгүүр бүх төрлийн торгондоо 20% хямрал зарласан байгаа юм байна. Ингээд илүү дэлгэрэнгүй мэдээлэл та бүхэн нэвтрүүлэгтэй хамтдаж үзнэ. Торго болгон торго бишээ. Наадам хүлээ авалт, найр хормонд өмсөх олон янзын дээлтэнд байдаг бизээ.
Тэгвэл органик экометралаар хийсэн Индонез торгон гэрэл засруулсан гайхамшигт шинж чанар гэлэлцсэн өнгө хээсэл дээрээ бусад бүх торгуудаас ялгардаг. Нийлэг материал ороогүй тул цахилгаанждаггүй, маш хөнгөн, хамгийн гол нь үрчийдэггүй тул огт эндүүдэх шаардлагагүй. Сүүлийн нэмэгдэж ирсэн бүтээгдэхүүнээс одоо Итали торго өршөө одоо илүү тансаг болж ирсэн. За эдгээр торгонууд нь болохоор одоо жинхэнэ торгон дээр одоо шопон суулгаж өгөөд дээр нь одоо маш гоё тансаг чулуун шигтгээнүүд өгснөөр хамгийн онцлог. Холливуудын нэр жүжигчид сүүлийн жилүүдэд Монгол загварын дээлээр гангарах болсон. Сайн торгоор хийсэн Монгол дээл загварын даашинзнууд дэлхийн нийтийн анхаарлыг татаж байгаа. Тэгвэл та энэхүү их хэмсэг материалаар дахин нэг дээл урлаарай. Итали торгууд бол маш өргөнтэй, метр 50 өргөнтэй учраас одоо ямар ч хүнд одоо хангалттай 4 метр торгууд бол хангалттай. Индонез торго болохоос өргөш метр 20 өргөнтэй учраас ерөнхийдөө 4 метр торго бол одоо ямар ч хүнд хангалттай хүрдэг нэгдүгээр. Хоёрдугаарт бол Индонез торго бол зөөлөн нэмхэн учраас бол хүний биед маш тааламжтай, ямар ч одоо хувцас өмсөөгүй юм шиг одоо тийм мэдрэмжийг төрүүлдгээрээ бол онцлог. Вива торго дэлгүүрт маш хөнгөн эсгөр ойдол сайн даадаг энэ гайхамшигт торго одоогоор 100-аад янзын өнгөтэй худалдаалагдаж байна. Индонез баадаг энэ гайхамшигт торгонууд зүүнний ором гардаггүй, гулгадаггүй, таталдаггүй гэж дээл уралдаг маструуд ярьдаг юм ба. Манай торго өнгөний сонголт өргөнтэй, янз бүрийн үнэтэй байгаа. Гэхдээ одоо нэмжиг тансаг хэрэглээтэй торго мэддэг монголчуудаа зориулаад бид нэр бүх торгондоо 20% хямдрал зарж байгаадаа таатай байна. Индонез Батик торгоны онцлог гэх юм бол одоо энэ торго нь өнгө алддаггүй, үрчийдэггүй, будаг гардаггүй. Яагаад гэхлээрээс энэ бүгдээр ингээд дандаа эко бүтээгдэхүүнээр хийсэн. Тэгээ энэ хээнүүдийг бол одоо Индонез улс гараараа өөрсдөө зурж хээлж хийдэг. Энэ торгоныхаа дараа энэ цаануудыг ч гэсэн дандаа гараараа хээлж тавьдгаараа хамгийн онцлогтой. За өнгө бол ингээд хүний нүүрэнд ассан ийм гоё одоо таныг тодтож өгсөн ийм өнгөнүүд байгаагаараа онцлог юм. 2018-аас 2019 оны дээлний тренд буюу чиглэл болсон алга гэрэн хийтэй Индонез Батик торгонуудыг та бүхэн ирж сонирхоорой. Үйлдвэрээс нь шууд нийлүүлдэг тул Батик торгоны Монгол дахь хамгийн хэм нүуний саналыг санал болгож байна. Энэ шар өнгийн торго бол дээр үеэсээ одоо манай монголцууд одоо шар өнгийг бол дээдсийн өнгө гэж одоо дээдэлж ирсэн хаад ноёдын одоо өөрөөр хэлбэл өнгө гэж ярьдаг шүү дээ тийм. Энэ утгаараа би энэ шар торгыг эрэгтэй хүнд бол хамгийн одоо зохимжтой гэж бодож байна. Мод загвар улам ухаалаг болж даргаар хүнд хит гялгаар торгоноос илүүтэйгээр доошнолсон панс мэд нэмэрсэн Индонез Батик торгонууд ихээхэн эрэлттэй байна. Торго болгон торго биш, та заавал бусдад адилхан торго өмсөх албагүй. Энд тэнд тааралдаад байхааргүй ижилгүй ганган дэндүү чамин Япон, Индонез торгыг ирж сонирхоорой. Дахин давтагдашгүй цор ганц зүйлийг эрэлхийлдэг үзэгч та бүхэнд энэ удаагийн дугаар таалагдсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд та бүхэнд Viva Silk торгоны дэлгүүрийн хаягийг дуулгая. Viva 1 Peace Mall дэлгүүрийн 6 дугаар давхар 604-р павильон, Viva 2 Тэнгис кино театр, Улаанбаатар радиогийн 2 дугаар давхарт байрлаж байна. Ингээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн дэлгэцний доор гарч байгаа утсаар лавлаарай. Энэ энгийн чулуу биш. Энгийн чулуу биш.
Эх орны түүхий дээр Монгол дом бүтээв. Монгол базалт компани. Барилгын материалаас хэмдийг сонгох нь мөнгөө хэмнэж зардал багтаа байшин барьж байгаа юм шиг санагдах нь бий. Гэвч дараа нь тэр хэмнэлтийг тогтохдоо дулаахан амьдрах гэж зарцуулсан мөнгөөрөө буцаагаад төлж байгаагаа хүмүүс тэр бүр анзаардаггүй. Хэмнэлсэн зардал бүхэн бодит хэмнэлт болж чадаж байгаа юу гэдгийг эргээд нэг бодож үзье. Цахилгааны төлбөр өндөр гарах, түлээ нүрсэндээ их мөнгө зарцуулах зэрэг урсгал зардлууд таны хэмнэлтийг хэмнэлт биш болгож хийдэмий өргүү зардлыг ихсгэж байдаг. Тэгвэл миний байшин тогтухтаа дулаан дуу чимээнээс сайтар тусгаарлагдсан мөн эдийн засгийн хэмнэлттэй байх ёстой. Базалт үйл энэ бүх асуудлыг нэг дор шийднэ. Зүс царай үзэл бодлоор өөрч нэг л адилхан зүйлийг хүсэж байдаг. Бүгд өөрийн амьдралдаа сайн сайхан зүйлийг хүсэж амар амгалан бас жаргалтай, дулаан, тогтухтай амьдрах нийтлэг нэг хүсэлтэй. Хүмүүс амьдралдаа олон чухал шийдвэр гаргадаг хэдий ч өөрийн гэсэн байшинтай болох шийдвэр хамгийн чухал шийдвэрүүдийн нэг болтгоо. Байшингаа чанартай материалаар барих, зөв бүтээгдэхүүнээ олж чадах хэсэг нь таны сонголтоос л хамаарна. Зөв сайн сонголт бол таны амьдралтаа оруулж буй нэгэн том хөрөнгө оруулалт болж чадна. Эх орны түүхий дээр Монгол дом бүтээв. Монгол базалт компани. Энэ бол энгийн чулуу биш. Би мэрэгжлийн хөгжимчин хүн. Гэртээ уран бүтээлээ хийдэг болохоор олон цагаар бэлтгэлхийг шаардлагатай байдаг. Гэвч хөгжмийн чимээ гарахаас үргэлж болгоомжлдог. Хүүхдүүдэд унтаж байхад ажиллах юм бол тэдэндээ улам илүү олон цаг зарцуулах хэрэг гардаг. Иймд надад дуу чимээнээс сайтар тусгаарласан ажлын өрөө юу юунаас илүү чухал шаардлагатай. Өмнө нь би энэ шийдлийг олж чадаагүй байлаа. Харин одоо миний гэр бүл бас ажил минь хамтдаа байж чаддаг болсон. Энэ бол энгийн чулуу биш. Та байшингаа барихдаа галын эрсдлийг бүрэн тооцоолж чадсан. Хүмүүс галын аюулгүй байдлыг
зөв багаж хэрэгсэл ашиглах гэж ойлгодог. Тэгвэл галын аюулгүй байдал нь анх таны ямар барилгын материал сонгосноос эхэлнэ. Та өөрийн байшингаа галж чадахгүй найдвартай байлгахыг хүсдэг. Хэрвээ би таны өмнөөс сонгох гэвэл энэ материалыг сонгох байсан. Энэ бол байгалийн чөлөөгээр хийсэн барилгын дулаалга. Эх орны түүхий дээр Монгол дом бүтэв. Шинэхэн дугаар үзэгчдэнд хүрч байна. Мэдээлэл багийн дугаараараа уламжлалт анх ухааны чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг ачууд гол үнэлгээ зөвлөлийг үзэж байна. Монголын уламжлалт анх ухааны хөгжил 16-аас 19-р зуунд нэлээд өргөн дэлгэр цар хүрээтэй хөгжиж байсан ч хувьсгалын дараах жилүүдэд зогсон байдалд орсон байдаг. Тэгвэл сүүлийн 10-аад жилийн хугацаанд дорн дохны анх ухааныг орчин үеийн эмчилгээтэй хослуулснаар уламжлалт анх ухааны салбар дахин сэргэх үндэс суурь нь тавигдсан гэж хэлэхэд болно. Өнөөдрийн байдлаар манай улсад энэ төрлийн эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг 1200 орчим эрүүл мэндийн байгууллага үйл ажиллагаагаа явуулж байна. Энэ удаагийнхаа нэвтрүүлгээр уламжлалт эмчилгээ үйлчилгээ явуулдаг ачууд гол эмнэлэг суурилыг онцолж байна. Тус эмнэлэг нь 2004 оноос хойш уламжлалт анх ухааны эмчилгээ тэр дундаа хануур заслын эмчилгээг бодитоогоор хөгжүүлэн ирсэн хамт олно. Манай аймгийн гол онцлог бол уламжлалт анх ухааны чиглэлээр эмийн эмчилгээ, засал эмчилгээ. За засал эмчилгээний дотроо бол хамгийн гол нь илэгний одоо БЦ вирустай өвчтнүүд, илэгний хатуурал, буюу цирроз, илэгний хавдраас урдсан сэвэлэх зорилгоор хануур заслын эмчилгээг хийдэг ийм онцлогтой эмнэлэг байгаа. За манай эмнэлэг дээр бол гадны одоо нарийн мэргэжлийн доктор, профессор дөрвөн зөвлөхийн бүрэлдэхүүнтэй ажилладаг. За дөрвөн зөвлөх эмч, түүнээс гадна эндээ бол ажиллаж байгаа мэргэжлийн хануур заслаар нарийн мэргэжсэн ийм дотрын чиглэлээр бас мөн нэлээд гүнзгийрүүл сурсан ийм мэргэжлийн эмчнэр ажиллаж байгаа. Хүн зурныхоо эрүүл энхийн манаа зогсч сүүлийн 12 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ачууд хол эмнэлэг нь хануур заслын эмчилгээнд илүү анхаарч хөгжүүлэн иржээ. Уламжлалт анх ухааны гол 5 заслын нэг болох хануур заслын эмчилгээ нь Монгол хүний бие организм ахуй заншилд тохирсон элдв гаж нөлөөг эмчилгээний үр дүн маш богино хугацаанд илэрдэг зэрэг олон давуу талтай. Ачууд гол эмнэлэгт өнөөдрийн байдлаар нийтэд давхардсан тоогоор 80,000 гаруй хануур засал хийгдснээс эмчилгээний эерэг үр дүн 80-аас 90% гарчээ. Энэ бол хануур заслын эмчилгээ хэр үр дүнтэй гэдгийг илтгэж байгаа юм. Хануур засал эмчилгээ бол тодорхой нэг удаагийн багажаар өвчтнийг одоо нас, хүйс, биеийн шин, тамир тэнхээ зэргийг харгалзан үзээд 5 цулын өвчнийг голдоо хандаг. За энэ эмчилгээ ийм өөрмөс эмчилгээ бий. За монголчууд бол одоо эртээр үеэс малаа хатгах, малаа өвдсөн одоо адуугаа хатгадаг. За мөн одоо хүнээ өвдсөн үед нь одоо хандаг ийм аргыг бол өргөн хэрэгжилж ирсэн. Анауханы дөрвөн үндэс судар дээр за хойдын үндэс, өвчрийн үндэс дээр бол одоо хануур заслын талаар дурдсан байдаг. Энэ хүний биедэр хандаг 77-аас 78 суц байдаг. Манай эмнэлэгдэр бол яг гардаж одоо би өөрөө бие дааж бол 60 гаруй суцыг бол ханж байгаа. Манай эмнэлэгдэр бол өндөр даралтай хүмүүсийг одоо харуултаа сэргийлэх зорилгоор ханж байна. Илэгний өвчнүүдийг ханж байна. За мөн түүнээс гадна одоо сүүлийн үед сахарын өвчин гэж одоо маш их илүү болсон. Сахарын өвчний үед нойр улцрахын суц төвдөр бол нодгаа гэдэг нэртэй суцыг бол хандаг. Энэ суц бол асар өндөр үр дүнтэй хөтлөгдөж байна. За мөн түүнчлэн одоо хоолой өвдөх, ангин, за бамбаа улцрахаа өвчин, за мөн харуултын дараа одоо хүмүүс хэл ярианд одоо орооцолдог, сааждаг ийм өвчтнүүдэд хэлний суцыг бол маш их өргөн хандаг. Энэ бол төвдөр бол жиза гэж нэрлэдэг. За ханахад бол нэлээд төвөгтэй суц. За мөн түүнчлэн
бөөрийн өвчин байна. За судас бүдүүрх өвчнүүд байна. За мөн түүнчлэн одоо нүдний даралт гэсэн өвчин гэж бий. Одоо нүдний хараа мууддаг, улмаар нүд юм харахаа болдог, одоо нүд сохордог гэсэн. Ийм өвчнүүдэд мигза буюу нүдний судасгаас хандаг. Ийм ханаарууд бол өндөр үр дүнтэй. Энд хануур заслаас гадна сүм, ясны шүлэн, шар сүм зэрэг бүх биеийн барай хийгддэг. Мөн хануур, төөнүүр, самнуур, шивүүр, соруул, жин, зүү, шарл болон эмийн бус эмчилгээг үйлчлүүлэгчтэй, тэгш бүртээмжтэй хүргэж байна. За манай эмнэлэг маань болохоор хүний биед шимт хичээлөх зорилгоор, тархлаа сэргийх зорилгоор олон төрлийн барай хийгддэг байгаа. Энд маань болохоор бүхий зөөлөн барай гэж яддаг. Бүхий зөөлөн барай маань болохоор хүний биеийн булчин суллах, тархлаа сэргийх, нойр гутах, шээс алдах, бие ар заах гэх мэт шинж тэмдгийн үед одоо сүүлийн тус буюу шар тусаар барай хийдэг байгаа. Мөн бас бүх биений сүүн барай гэж хэлдэг. Сүүн барай маань болохоор халуун оруулдаг, малын гартай сүүн бүтээгдэхүүн хэрэглэдэг байгаа. Энд нь болохоор элэгний өвчтэй, химийн болон туян амжилтгийн дараа эмийн болон архины хордлого, уургийн дутагдал, хөвгчдөд болохоор шимт хичээл ахуулах зорилгоор хийгддэг барай байж байгаа. Гэх мэт олон төрлийн бас барайнууд байдаг л да, дотор дандаа шимт хичээлөх зорилгоор хийгддэг. Эдгээр маань болохоор манай эмнэлэгт өдөр болгон баригддаг байгаа. 10 хоног хэвтлэхэд 10 хоногт нь барих жишээ. Ачууд гол эмнэлэг нь 20 ортой хэвтэн эмчилүүлэх дасгууд болон барай засал, зүү төнөв зэрэг бүхий л эмчилгээ тус тусдаа хийгдэх төрөлдсөн дасгуудтай. Хүн альва зүйлийн үр дүнг мэдрэхээрээ заавал бусдадтай хуваалцдаг. Тэгвэл тус эмнэлэгт эмчилгээний үр дүнг мэдрэн 5 жил дараалан ирж эмчилгээ хийлгэж байгаа үйлчлүүлэгчээс хуулаад хамтдаа тогтмол хэвтэн эмчилүүлдэг гэр бүлийн хүмүүс хүртэл байна. Үүнээс харахад тус эмнэлгийн эмчилгээ үйлчилгээний чанар тэр үр дүнтэй байдгийг илтгэж байна. Тус эмнэлгийн байнгын үйлчлүүлэгч Тогоон Төмөр түүний хувьд элэгний цэв вирустай гэсэн онцлогоотойгоор ачууд гол эмнэлэгт ирж байжээ. Тасралтгүй эмчилгээ үйлчилгээг авснаар одоо түүний тэнхээ сайжирч вирус унтаа байдалд шилжсэн гэдгийг хэлж байна. За би 2 дахь жилдээ эмчилүүлж энэ ачууд гол энд 2 дахь жилдээ эмчилүүлж энэ эмнэлгийг сонгож эмчилүүлж чадсандаа өөртөө их баярлалдаг шүү дээ. Тэгээ маш их эмчийг зурагтаар нэг ярилцлага өгч яхан сонссон. Гэтэл түүний өмнө манай нөхөр 3 жил энд эмчилгээ хийдэг гэсэн байсан. Тэгээд би хэдийгээр манай нөхөр вирустэйгэд энд эмчилгээ хийлгэж байсан ч гэсэн би өөрийгөө энд эмчилүүлэх ёстой гэж нэг боддоггүй байсан байхгүй юу. Тэгээ эмчийн яриаг сонсоод би энэ эмнэлгийг сонгосон. Тэгээд эмчилүүлж जैन үр дүн одоо надад мэдрэгдэж байгаа учраас би энэ эмнэлгийг сонгосон дэх сэтгэл өндөр байдгийг шүү дээ. Тус эмнэлгийн хамт олон зөвхөн эмнэлгийн үйлчилгээ үзүүлээ зогсохгүй. Элэгний өвчлөлийн талаарх онлайн судалгаа хийж уламжлалт эмчилгээний шавлын сургалтыг зохион байгуулж байна. Эмнэлэг зөвхөн өвчтнийг эмчлэх, сувлах, ханах эмчилгээнээс гадна онлайн төвшөнд хануур заслыг бол судалж байна. За онлайн төвшөнд судлаад хануур заслын чиглэлээр ер нь бол уламжлалт ханаах нь 5 засал гэж зас. Би үндэсний томоохон үйлдвэрт ажиллаж хамгийн чанартай бүтээгдэхүүн үйлдвэрлэж байгаагаараа баг. Өглөө бүр шин эрүүл хүнс бидний нэрээ бодсон. Үндэсний үйлдвэрлэгчид бид өдөр бүр эрүүл шинэ бүтээгдэхүүнийг та бүхэндээ хүргэж байна. Өдөр бүр өндөг хэрэглэе. Үйлдвэрлэгчид бид үйл ажиллагаанд хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмж, дэвшилтэд техник, технологиг нэвтрүүлэн ажилладаг. Бизнес эрхлэгчдийн хөгжил улс их орны хөгжлийг тодорхойлно. Үндэсний үйлдвэрлэгчдийн дэмжлэгээ. Та 1919 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон давтамжтай, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын зарын хамгийн олон дарагчтай Facebook пэйжийг хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгааг түгээх хэмжээ 1919 мэдээлэл авахын зарын нутагт олгож байна.
амардаг, оюутан нэг гараад амардаг, өдрийн 2 хоолой унааны мөнгө өгнө. За уцаалаарай. Холбоорох дугаараа хэлээрэй. За 86 5588. Өөр дугаар байгаа юу? Бага 11 46 47 47 57. За зарыг хүлээн авсан баярлалаа амжилтсэ. За баярлалаа. Маслын үзэгч та бүхэндээ өдрийн мэндийг хүргэе. 19 тал авахын зарын шууд өдрөлөг маань яг одоо 19 тал авахын дуудлагын төв дээрээс өргөжлөн хурж байна. За сайн байна уу? Шууд эфир болгоцсон байна. Сэлко хийдэг 2 хүн яагаад ажил авнаа? За. Ажил хөнгөн. За. Ажил яралт авна. Сэлко хийдэг 2 хүн яагаад ажил авна? Ажил хөнгөн. За. Тайлан төгссөн. Утсан хэлээ. 93 7161. За, өөр дугаар байна уу? Баггүй. Одоо гаргачаарай. Сэлконхийн 2 хүнийг ажил яаралт авна, ажил хөнгөн, цалин тохирно. Хол байрах дугаар 9913 7161, 9913 7161. За, зарим хүлээн авсан. За, баярлалаа амжилтсэ. Одоо гаргачаарай. За. 13 дугаар тургын шивдэг компьютерийн мэдлэгтэй доктор сүшилтэд ажиллах хүмүүсийг лавлах утасны төв дээр оператороор сургаж ажил авна. Спортын аль нэг төрлөөр хичээлдэг бол давуу тал болно. Хол байрах дугаар 99 97 33, 99 97 33. Сэлконхийн 2 хүнийг ажил яаралт авна, ажил хөнгөн, цалин тохирно. Хол байрах дугаар 9913 7161, 9913 7161. ВЦ англитай олон жил жолоо байрсан туршлагатай хүн ажил хайж байна. Хол байрах дугаар 8816 1719, 8816 1719. Барилгын цэцлийн ажил яаралт авна. Цагаан цамаас татах хүнийг ажил авна. Хол байрах дугаар 8860 2021, 8860 2021. За нэвтрүүлгээр орж ирсэн заруудаа танилцуулж байна. 19 тал авах руугаа залгаа зараа бүтгүүлээрээ үзэгчтэй. 19 тал авах руу бүтгүүлж байгаа заруудтай нь шууд эфирийн баруун талын хөтлөгчийн баруун тал байршин. Харин хөтлөгчийн доор байршиж байгаа саал дэвсгэр дээр үзэгч та бүхний байнгын зарыг хүлээн авч байна. 16 удаагийн шууд эфир дээр зараас зарын хооронд нэвтрүүлгээс нэвтрүүлгийн хооронд бүтэн 7 хоногийн турш зараа зардуулах боломжийг 19 тал авахын зарын алба болгож байгаа 94-19 дугаарлуугаа холбогдоод зараа бүтгүүлээрэй. За онлайнаар зараа бүтгүүлж байгаа үзэгчдийнхээ заруудыг та бүхэндээ өргөжлүүлэн танилцуулъя. 1919 мэдээллийн давлахын Facebook пэйжээр явж байгаа лайв дээр маань комментээр явж байгаа заруудаа. Шинэ наадах оролцоод 2 удаа байр зарна. Хол байрах дугаар 8813 86 86 86 Nissan X-Trail автомашин зарна. Хол байрах дугаар 8611 32 36 8611 32 36. 9 Эрдэнэ хотгон 62 м2 талбайтай 2 өрөө байр зарна. Хол байрах дугаар 9488 22 33 9488 22 33. Тавилгын үйлдвэрт эрэгтэй зөвлгүүрчин ажилд авна. Эмэгтэй зөвлгүүрчин ажилд авна. Сарын цалин 800 мянга. Хол байрах дугаар 8811 9821 9811 9821. За зараг лансан. Тогооч өрмийн туслах ажилтан мөн БЦ англитай жолооч ажилд авна. Хол байрах дугаар 9929 60 26 9929 60 26 9929 60 26. За зарим лавлаа. За нэвтрүүлгээ хүлээж авч байгаа үзэгч та бүхэн маань яг одоо 19 сар давлахын дуудлагын төв дээр ирж байгаа зарууд болон 15 сар тусгай дугаард мессежээр ирж байгаа заруудыг танилцуулж байгаа. Шууд эфирээр усаж байгаа заруудын давлгаа мэдээллийг 19 сар давлахуугаа заалгаад эргээ та асууж олно. Эсвэл 1919 сар давлахын зар сонингоороо дамжуулан үзэх боломжтой. 19 сар давлахын санд бүртгэлдээр байгаа бүх зарууд 19 сар давлахын зар сонин дээр гардаг. Дээрээс нь 1919 сар цэгийн сайтн дээр байршдаг. Тэгэхээр маш олон төрлөө зараа байршуулах боломжтой. Маш 19 сар давлахын зарын мэдээллийг та маш олон төрлөөр бас үзэх, харах, олох боломжтой байгаа.
Баянгол дургийн 1-р хороо Алтай хотхон 4 өрөө 120 м2 талбай бүхий байр зарна. Холбоорох дугаар 94 88 22 33 94 88 22 33. Зараг нь хүлээн авсан. Нэгтлэн бодогч ажилд авна. Холбоорох дугаар 99 10 41 46 99 10 41 46. Нэгтлэн бодогч ажилд авна. 99 10 41 46. Зараг нь хүлээн авсан. Хүнсний удирд 18-аас 27 насны охид залуусыг сургаж ажилд авна. Холбоорох дугаар 86 70 70 22 86 70 70 22. Баянзүрх дургийн 26 дугаар хороо Дүнжин гаруй хорооллын 106 дугаар байрны 5 дугаар давхад 4 өрөө байрыг түрээслүүлнэ. Сарын түрээс 1.2 сая төгрөг. Холбоорох дугаар 99 99 31 78 99 31 78. Холбогдлоо. За үзчих хүлээн авъя. Сайн манай шууд эфирлээ холбогдсон байна. Mass TV. За хараад хя. 88 3 14 48. За хараа. 1448. За 50-аас доош насны харуул супермаркетад касс туршлагатай эмзэгч ажилд авна. Холбоорох дугаар 88 3 14 48 94 46 Тэг8 88. Барилгын туслахаар ажиллах 10 хүнийг мөн фасадн дээр ажиллах ажилчид ажил яаралтай авна. Холбоорох дугаар 88 3 14 48 94 46 Тэг8 88 94 46 Тэг8 88. Эдгээр хоёр зарын зөв. За зарыг хүлээн авсан баярлалаа. Mass TV-дээр шууд эфир явж байна. За амжилтсэ. Холбогдлоо. За үзчих хүлээн авъя. За шууд эфир холбогдсон байна. Сайн байна уу? Байна уу? Сайн байна. За дугаар нь хэдэ? 99 1063. 99 За. 1063. За харъя. 99 1063. За тугалтай үнэ ишгтэй ямаа борлон худалдаж авна. Холбоорох дугаар 99 1063 99 1063. Зараг нь хүлээн авсан. Шууд эфирлээ олбсон баярлалаа. Амжилтсэ. За баярлалаа. Нэвтрүүлгийн баруун талаар өвчлөлөд зараа хүлээн аваарай. Дэлгэцэн дээр урсна. Тугалтай үнэ ишгтэй ямаа борлон худалдаж авна. Холбоорох дугаар 99 1063 99 1063. Зараг нь хүлээн авлаа. 99 1063. За 19 сар авахын санд бүртгэлтэй байгаа заруудыг цэнхэрлэгцээрээ та бүхэн хүлээн авч байгаа. 19 сар авахын санд бүртгэлтэй байгаа зарууд хамгийн хурдан, хамгийн шуурхай, хамгийн бодиттой зарууд байгаа. За учир нь үзэгч яг одоо зараа хүлээн авч байгаа үзэгчид маань 19 сар авахад за тухайн зарыг ямар хэрэглэж хизээ яг ямар байдлаар өгч байгаа вэ гэдгийг бол та бүхэн нэмэлт хачиргуугаар шууд хүлээн авч байгаа. Харин хөтлөгч нарын зүгээс бол тухайн хэрэглэгчийн зарыг идэвхжүүлэх үүднээс давхар уншаад за шууд эфирээ зарыг нь бол зарлаж байгаа давуу талтай юм аа. За заруудыг нь үргэлжлүүлэх хүлээн авъя. Баянзүрх дургийн 14 дугаар хороо Нарантул захын хойд тал гэр хорооллын дахин төлөвтөнд орсон дээрээ хашаатай байшинтай ус дулаандаа холбогдох боломжтой газар яалтаа зарна. Барилга барихад тохиромжтой холбоорох дугаар 88 46 26 64 99 45 26 64. Дорны мөхнөр компани намрын хямдрал зарлаж 8/6 хэмжээтэй масаадгүй паркинг байшингаа 14 сая болгож хямдрууллаа. Урьдчилгаа 4 сая төгрөг. 10 дугаар сарын 20, 11 дугаар сарын 5-ны өдрийн захиалга авч байна. Холбоорох дугаар 94-44-83 99-54-44-83 99-54-44-83. Хишиг сургалтын төв нь өсчин гоо сайхан маникюр, шивээс бариа цэцэлчийн сургалтандаа эсэлтэ авч байна. Төгсөгчдийг үнэмлэх болон ажлын байраар хангана. Холбоорох дугаар 99-23-52-55 88-34-52-16 96-68-52-16 96-68-52-16.
Холбогдлоо. За шууд эфирлээ холбогдсон байна. Сайн байна уу? Байна. За зараг нэлээ авъя. 2000 оны Nissan Pulsar дарна гэж. Nissan Pulsar. Тэгээ 2000 оны Nissan. Үн 800. За дугаар нь 8236. Өөр дугаар битгүүлэх үү? Болцоо. Автомашиныхан зураг байдаг бол бас зураг бид нөрөө Facebook пэйжээр явуулаад фото зурагтай илрээд зарлуулж олно. За зараг нэлээ авсан. 2000 онд удирдлагдан Nissan Pulsar автомашин зарна. За холбоо дугаар 801236-TGS 801236-TGS. Зараг нэлээ авлаа. Фото зурагтай зар бол сан дээр байршуулгаад төлбөртэй байгаа. Гэхдээ сан дээр фото зурагтай зараа байршуулахдаа манай хэрэглэгчид хэрвээ та бүхэн маань сан дээр фото зурагтай зараа байршуулсан бол шууд эфирийн байнгын зар дээр урамшуулалтанд давхар зарлуулах боломжтой байдаг. Харин 19 даалгын веб хуудас болон 19 даалгын сайтн дээр фото зурагтай зар байршуулах үнэгүй байгаа. За сайн байна уу? Шууд эфирлээ орсон байна. 88 тэгтийг дараа ирэнчлээ. 88 тэгтийг 62 ирэнчлээ. За харъя. 97. Хаавал дургийн 6 дугаар хороо, Ярамгийн 52 дугаар хүнсний захын урт талд байрлалтай 12-ыг хацах 6 хэмжээтэй өвлийн байшинтай хашааг зарна. Шалны халаал, хана фишингээр галлах боломжтой. Холбоо дугаар 88 тэгтэг 62 97, 88 тэгтэг 62 97. 19 даалгын зарын сүлжээнд бүртгүүлсэнд баярлалаа. Яг одоо таны зар маст лизээр шууд амжуулагдаж байна. Зарыг нь хүлээн авсан. За баярлалаа. 2000 онд үйлдвэрлэгдсэн Nissan Pulsar автомашин зарна. Холбогдлоо. За үзэгчөө хүлээн авъя. За сайн байна уу? Шууд эфирлээ холбогдлоо. 91 гаруй тэрийг даруй мэт харав. Яараах. Ачууд нуруу туган нурууны суулт мэдрэлийн судалт харагдал шохоожил зөөлөн эдийн гэмтлийг энэ тариаг хэрэглэхгүй ангаан 5-аас 9 төрлийн анхаалтанд орно. Сайн байна уу? Шууд эфирлээ холбогдсон байна. Mass TV. Дугаараа ахад хэлэх үү хэд гэсэн бэ? Ано. Байна. 95 тэг 2. За 95 тэг 2. 95 тэг юм уу? За харъя. 95 тэг. 95 тэгээс гэх юм аа. Зөв аа. Тэг 1. За 95 тэг 1. За харъя. 95 тэг 1 тэг 2 55 Баян зүрх дүүргийн улаастайд худаг автобусны бол сургууль цэцэрлэг бусад бүх үйлчилгээнд орхон 3 тал хашаатай 2 айлын газар яаралтай хямд зарна 2 саяас ярина. Холбоо дугаар 95 тэг 1 тэг 2 55 95 тэг 1 тэг 2 55. За зараг нь хүлээн авлаа. За шууд эфирлөө холбогдож байгаа хэрэглэгч маань айл болох чанга яриад явна. Мэдээж яг одоо дуудлагын төв дээр маань маш олон хэрэглэгч дэлгэцээр зараа урсгах гад залгаж байгаа. За нэлээд чимээтэй байгаа учраас 19 даалгын хөтлөгчийн утас руу холбогдсон тохиолдолд за чанга яриад утасныхаа дугаарыг хэлээд дээрэс нь хөтлөгч таны зарыг уншиж танилцуулах ёстой. Хөтлөгчийн уншиж байгаа зар зөв таны сэтгэл хөдлсөний дараа та дараагийнхаа хэрэглэгчийн холбоож болно гэжтэй. За сайн байна уу? Шууд эфир холбогдсон байна. Байна. За холбогдсон байна уу? За харин холбогдсон ярих гэдэг таарч ямар удаа юм. За. Яашин гарах гэсэн юм. За зараа хэлээрэй. За шар хатанд. За. Дэвгийн захын дэргэд. За. За амгын доданы спонсортой нэгээс 2 км-ийн зайтай. За. Хотод 200-аас 300 метр. Амгалан дулааны станцаас хэдэн метр зайтай гэсэн бэ?
1.2 км-ийн зайтай. За. Тэгээ техникийн зах болдог бодлоо 200-аас 300 м. За. Оцно. За хэлээрэй. За тэгээ 100 м-ийн зайд бохрын шугамны явцсан байлтай. За. Тэгээ өвлийн дөрөв бүржгээс бүрж дөрөв хэмжээтэй 2 ширхэг сууртай. За. 3 ширхэг автомашины гаражтай. За. Амбар нүүрсний амбар. Текстийн хязгаар байдаг учраас одоо зараа дуусгаад утасныхаа дугаарыг хэлээрэй. Хашаа байшин уу ажлын байр уу? Миний зарлуудад байгаа юу? Тий. Хашаа байшин. За. За тэгээ 3 ширхэг машины гараж гэдэг шүү. Битсэн. За тэгээ зуны амбар, нүүрсний амбар, гүйдэг хаалгатай. Болоотой хашаатай. За нөгөө арын стайл авахын шууд эфирээ таны зар урсдаг учраас нөгөө хит их текстээ бол дэлгэцэн дээр багтахгүй учраас одоо дугаараа хэлээд зараа дуусгах учиртай болж байна. За тэгвэл 80 80 78. За. 76 За. За. Басна. Өөр зуур хийгдүү за. Өөр утас өгч болно. Урд нь 86 та болсон. 86 78 76 98 гэх үү. Тийм. За тэгэхээр харин та объектын танд зураг байгаа бол зургаа бас бидэн рүү ирүүлээд арын стайл авахын Facebook пэйж, арын стайл авахын Twitter, Instagram болон сайтн дээр фото зурагтай альбраа дэлгэрэнгүй байршуулах боломжтой. За сайн байна уу? Холбогдсон байна. За тонготой. Аяна нот болтой бичлээ болтой. 88 48 77. За лээрээ одоохоо. За 88 48 77 гэсэн зүг үү? Зөв. За хараадах. Сантехникийн богтрлын ажлыг чанарын өндөр түвшинд хурдан шуурхай найдвартай хийж гүйцэтгэнэ. Мөн богтрлын бохир цэвэр усны хөлдөөсийг гаргана. 24 цагийн турш дуудлагаар үйлчилж байна. Холбоо арих дугаар 88 52 77 88 48 77 гэсэн байна. Шууд эфирлээ орсон баярлаа. Зарыг нь хүлээн авсан. За амжилтсэй. Баярлаа. Холбогдлоо. За холбогдсон байна. За. Би 99 64 17 тунгай. За хараа. 99 64 8 хэд вэ? 17. Фермер дээр гэр бүлээрээ ажиллах малчин сайчин ажилд авна. Холбоо арих дугаар 99 64 8 17 99 64 8 17. 93 40 50 гэдэг нэг дугаар байгаа. 95 33 40 50. За. 40 50. За зарыг нь авлаа. Фермер дээр гэр бүлээрээ ажиллах малчин сайчин ажилд авна. Холбоо арих дугаар 99 64 17 95 33 40 50. За холбогдсон байна. Мас ТV. Тардаргүй. Дугаар айлаараа. 95 51 57. За хараа 51 57. Сангаархан дураг Баян хушууны баруун салан төв зам дагуу байрлалтай хоосон хашаа яаралтай хямд зарна. 7 сая төгрөг. Холбоо арих дугаар 95 51 57 94 39 51 57 94 39 51 57. За зараг нь авсан. За баярлалаа амжилтсэй. Баян зүрх дураг Даахүрэ техникийн захын дэргэд Амгалан дулааны станцаас 1.2 км-ийн зайтай худаг автобусны буудал бусад бүх үйлчилгээндээ ойрхон 200-аас 300 м-ийн зайд байрлах мөн бохирын шугам 100 м-ийн зайнаас явсан өвлийн 2 байшинтай 3 автомашины гаражтай хашаа байшин зарна. Холбоо арих дугаар 86 78 76 98 88 78 76 98 88 76 98. За дэлгэрэнгүй мэдээллийг нуцаар асууж болно.
19 талхын шууд эфирдээр бол за тухайн хэрэгсчийн зарын бол нэгээх хэсэг нь байршиж байгаа учраас илүү их мэдээлэлтэй танилцахыг хүсвэл 1919 цэгийн сайт руугаа зочилж олно. Зар өгч байгаа хэрэгсчийн утгаагаа холбогдож олно. За сайн байна уу? За шууд эфирдээ холбогдсон байна. За зараа хэлээрэй. 1452 за харъя. Сангайхан дургийн очлон хорооллын баруун талд 400 м зайд байрлалтай нам даралт болон тогоор халдаг худагтайгаа ойрхон 9x6 хэмжээтэй байшинтай бичиг баримтанд бүрэн өвлийн хашаа байшинг яаралтай хямд зарна. Хол байрах дугаар 99 28 68 65 80-ээс 43 88 88 38 14 52 88 38 14 52. За зараг нь хүлээн авлаа баярлалаа. Амжилтсая. Баярлалаа. За баярлалаа. Сангайхан дураг орчлон хорооллын баруун талд 400 м зайд байрлалтай нам далд болон тогоор халдаг. За үзэгчээ хүлээн авъя. За сайн байна уу? Шууд эфир рүү холбогдсон байна. Сайн байна. Сайн байна уу? Мэргэд ажилтаа. Юу ажилтаа гэсэн бэ? Туршлагатай доктор заслын мэргэд. За. 88 маргааны 965. 965. За уусаад бүтгүүлэх үү? За тэгээд туршлагатай үйлчлэгч хөдөө ажиллах боломжтой сантехник ажилтаа. Өрлөгч гэсэн үү? Сантехник. Сантехник. Туршлагатай үйлчлэгч. Үйлчлэгч гэх хоёр ажлын байр юм уу? Үйлчлэгч сантехникч. Сантехникч нь хөдөө ажиллах боломжтой. За. За тэгээд 99-60 99-60 97-16. За. За. За зараг авсан. За баярлалаа. Баярлалаа. Туршлагатай үйлчлэгч мөн хөдөө орон нутагт ажиллах боломжтой сантехникч ажил яаралтай авна. Хол байрах дугаар 9669 9716 96 9960. Аха. За. За. За зараг хүлээн авсан. За баярлалаа. За баярлалаа. Туршлагатай үйлчлэгч ажилд авна. Мөн сантехникч хөдөө ажиллах боломжтой сантехникч ажил яаралтай авна. Хол байрах дугаар 9960 9716 9960 9716. За зараг авсан. Доктор туршлагатай доктор засгийн байргад ажилд авна. Хөдөө ажиллах боломжтой байх. Хол байрах дугаар 8811 9811 965. Туршлагатай үйлчлэгч мөн хөдөө орон нутагт ажиллах боломжтой сантехникч ажилд яаралтай авна. Хол байрах дугаар 9960 9716 9960 9716. За зарим лавлаа. Чингэлтэй дургийн Дэнжин мянгад газар зарна худаг автобусны буудалтай ойрхон хол байрах дугаар 8837 12 29. За холбогдсон байна. Монгол дээл ойдог хэлбэр. Монгол дээл ойдог. Хэлбэр ойдог нь ойдтаана. За. Өсөн 9400 22 94 тэгдэг 22 10 юм аа. Аа. Эхний дугаараа ахаад хэлээ. 9400 22 10. За. 91 31. Аа. За. За зарим лаасан. За. Монгол дээлний жишээлд товч хаддаг хүнийг ажилд авах хол байрах дугаар 94 тэгдэг 22 10 91 20 31 31 91 20 31 31 зарим лаасан.
Монгол дээдний шилд товч хаддаг хүнийг ажилд авна. Холбоо арга дугаар 94 тэгтэг 22 10 91 20 31 31 91 20 31 31. За зарим лаасан. За нэвтрүүлгийнхаа төгсгөл 1909 тал авахын 1909 тал авахаас арлаж байгаа нээлттэй ажлын байруудыг үзэж та бүхэндээ танилцуулна. 19 тал авахаас арлаж байгаа нээлттэй ажлын байрууд байрны мэдээллийг та бүхэн маань 7011 19 утсаар асууж олно. За шууд нэвтрүүлгийнхаа төгсгөлд бол энэхүү ажлын байрынхаа заруудыг хөтлөгч миний зүгээс уншаад танилцуулаад явна. За зарим лавсан. Сангархан дургийн Баян хушууны баруун салаа төв зам дагуу байрлалтай хоосон хашаа яаралтай хямд зарна. 7 сая холбоо арга дугаар 95 тэгтав 51 57 94 39 51 57. Туршлагатай дотор засгийн баригад ажилд авна. Холбоо арга дугаар 8811 965 8811 965. За зарим лавлаа. Туршлагатай үйлчлэгч мөн хөдөө орон нутагт ажиллах боломжтой сантехникч ажилд авна. Холбоо арга дугаар 99 69 67 16 99 69 97 16. Монгол дээдний шилд товч хаддаг хүнийг ажилд авна. Холбоо арга дугаар 94 тэгтэг 22 10 91 20 31 31 91 20 31 31. Фермер дээр гэр бүлээрээ ажиллах малчин сайлчин ажилд авна. Холбоо арга дугаар 99 64 тэг 8 17 95 33 40 50 95 33 40 50. Сантехникийн бүх төрлийн ажлыг чанарын өндөр түвшин хурдан шуурхай найдвартай хийж гүйцэтгэх нь мөн бүх төрлийн бохир цэвэр усны хөлдөөс гаргана. 24 цагаар дуудлагаар үйлчилж байна. Холбоо арга дугаар 88 тэг 7 52 77 88 тэг 7 48 77 88 тэг 7 48 77. Сангархан дургийн орчлон хорооллын баруун тал 400 м зайд байрлах нам даралт болон тогоор халдах худагтайгаа ойрхон 4-ийг харьцах 9-ийг харьцах 6 хэмжээтэй байшинтай бичиг баримтанд бүрэн өвлийн хашаа байшин яаралтай хямд зарна. Холбоо арга дугаар 99 28 68 60 80 43 88 88 38 14 52 88 38 14 52. Баян зүрх дургийн улаас дайд худаг цэцэрлэг сургуультай ойрхон 3 тал хашаатай 2 айлын газар яаралтай хямд зарна. 2 саяас ярина. Холбоо арга дугаар 95 тэг1 тэг 2 55 95 тэг1 тэг 2 55. Баян зүрх дураг даах хүрээ техникийн захын дэргэд Баян зүрх дураг даах хүрээ техникийн захын дэргэд амгалан дулааны станцаас 1.2 км зайтай худаг буудал бүх үйлчилгээндээ ойрхон 200-аас 300 м зайд байдаг. За өчигдөр хүлээ авъя. За сайн байна уу, холбогдсон байна? Азараа сэргээлтэй. За дугаар айлаарай. 8804 88 тэг 4 тэг 6 тэг 1. Тавилгын үйлдвэр зөвсвөрчин ажилд авна. Холбоо арга дугаар 88 тэг 4 тэг 6 тэг 1. Зараг нь хүлээн авлаа. Баярлалаа. За амжилтсан. Тавилгын үйлдвэр зөвсвөрчин ажилд авна гэсэн маань холбоо арга дугаар 88 тэг 4 тэг 6 тэг 1 88 тэг 4 тэг 6 тэг 1. За зарим лавсан. Банкны үндсэн ажилтнаар хамгаалтын ажилтан ажилд авна. Холбоо арга дугаар 99 10 98 тэгс 99 10 98 тэгс. Сангархан дураг Баян хушууны хөтөлд өвлийн хашаа байшин зарна. Холбоо арга дугаар 99 тэг 7 86 40 99 тэг 7 86 40 99 тэг 7 86 40. Чингэлтэй дургийн Дэнжин мянгад газар зарна. Худаг автобусны буудалтай ойрхон. Холбоо арга дугаар 80 37 12 29 80 37 12 29. За зарим лавсан. Баянгол дургийн 1-р хороо Алтай хотхонд 2-ороо байр зарна. Холбоо арга дугаар 99 тэг 4 91 51 99 тэг 4 91 51 99 тэг 4
Мэдээллийн лавлах 1919-50. Хэрэгтэй бол шууд залуу төрсөн. Хизээч ханаас ч үуч асуусан хариулт шиндээ. Ингээд хэмайтараа энэ дугаарыг мэд таны хүлээсэн. La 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 la. 1919-50-аас бүгдийг асуу. Мэдээллийн лавлах 1919-50. Хүний өдөр тутмын хэрэглээ болсон бэлэн хувцсны үйлдвэрлэлээр бизнесээ өргөжүүлсэн Dent компани AD брендийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Анх 2002 онд хүнс үйлдвэрлэлээр гарааны бизнесээ эхлүүлж байсан тус компани 2014 оноос эхлэн зөөлөн оюутны салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлжээ. Монгол улсад дутагдaltaй байсан зах зээл бол эрэгтэйчүүдэд зориулсан бэлэн хувцас. За тэгвэл Dent компанийн хувьд эрэгтэйчүүдэд зориулж хувцас хийхээр зорин оёмол зөөлөн бүтээгдэхүүний зах зээлийг судалжээ. Ингээд Монгол улсын бэлэн хувцсны зах зээл тэр дундаа эрэгтэй хувцсны орон зай сул байсныг Dent компани захирал олж харсан байна. Бидний өдөр тутмын хэрэглээний 60-аас 70%-ийг оёмол бүтээгдэхүүн эзэлдэг, харин манай улс нийт хэрэглээнийхээ 70-аас 80%-ийг импортоор хангасан хэвээр байна. Бэлэн хувцсны хувьд ч яг ийм статистик байдаг. За тэгвэл Dent компани хамт олон энэхүү дутагдaltaй байгаа зах зээлийг нөхөж импортыг орлохуйц AD брендийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж эхэлсэн байна. Одоо эднийх амралт чөлөө цагаараа өмсгөд тохиромжтой эрэгтэй бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Анх дан эрэгтэйчүүдэд зориулсан гэрийн өмдөг үйлдвэрлэж эхэлсэн бизнес өнөөдөр 10-аад нэр төрөл болон нэмэгджээ. Тухайлбал эрэгтэй чөлөө загварын өмд, цамц, майк, богино өмд үйлдвэрлэхээс гадна зах зээлийн эрэлтэд нийцүүлэн жилийн 4 улиралд өмсгөд тохиромжтой нимгэн зузаан загваруудаа гаргаж бүтээгдэхүүнийхээ нэг төрлийг нэмэгдүүлсээр байгаа юм а. Dent компани хамт олон AD брендийнхээ төрөл загварыг нэмэгдүүлж өвлийн улиралд өмсгөд тохиромжтой хүн даун зузаан материалаар бэлэн хувцсыг үйлдвэрлэж байна. Ингэхдээ залуусын сонирхолд нийцсэн олон загварыг үйлдвэрлэлийг нэвтрүүлж байгаа бөгөөд таны биед төгс зохицсон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг гэдгийг үзэгч та бүхэндээ дуулгах гээд тантай байна. AD брендийн бүтээгдэхүүний давуу талууд. Сайн чанарын давуугаар үйлдвэрлэсэн, хажуу талын карматай, бүсэлгийн хэмжээг багасгаж ихсгэх бүчтэй, биед төгс сууж өгөх загвартай, Монгол хүний биед төгс тохирдог. Мөн бүтээгдэхүүний гол төвхийд болох материалын чанарт анхаарч олон улсын стандартад нийцсэн хүний эрүүл мэндэд ямар нэгэн сөрөг нөлөөгүй сайн чанарын давууг сонгодог байна. AD брэнд энэхүү 4 жилийн хугацаанд үндэсний үйлдвэрлэгчдийн түүчинд болсоор байгааг тэдний хөдөлмөрийг үнэлсэн олон шагнал урамшууллуудаас харж болох юм а. Тухайлбал 2016-нд Монголын үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимаас AD брендийг импортыг орлох онцлог бүтээгдэхүүнээр шалгаруулсан байдаг. За мөн Улаанбаатар түншлэл 2016 олон улсын үзэсгэлэнгээс шинэ бүтээгдэхүүн 2017 онд жижиг дунд үйлдвэрлэлийн бүтээгдэхүүн үйлчилгээ технологи 2017 үзэсгэлэн яармагт AD брэнд оюуны өмч улсын бүртгэлийн ерхий газрын хүндэт өргөмжлөл мөн нийслэлийн засаг даргын танан газраас зохион байгуулдаг Улаанбаатар түншлэл 2017 үзэсгэлэнд жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд үнэтэй хувь нэмрээ оруулсан өргөмжлөл зэргүүдийг дурдж болох юм а. Мөн дотоод гадаадын олон үзэсгэлэн худалдаанд идэвхтэй оролцдог нь AD брэнд зах зээл танигдах боломжийг бүрдүүлж өгсөн гэж хэлж болох юм а. За гэхдээ гадны зах зээл гэхээсээ илүү дотоодын зах зээлээ бүрэн хангахыг илүүд эзэж байгаагаа тус компани хамт олон онцолж байсан юм а. За манай AD брэнд нь давуу тал нь хөвөн давуу материалтай хүний биед сайн сууж өгдөгөр нь давуу талтай байгаа. Салбарууд маань Мишель Экспо, Тумбаш, Хар орон Дүнжин гаруй гэсэн салбарууд дээр байгаа.
үзэгч та бүхэн үндэснийхээ үйлдвэрлэлийг дэмжиж Эди брендийг сонгоорой. Монгол улсыг импортлогч биш, экспортлогч улс болгохын төлөө ажиллаж яваа хөдөлмөрч хамт олондоо цаашдын ажилд нь амжилт хүсье. Эди брендийн бүтээгдэхүүнийг үзэгч та Дүнжин гаруй худалдааны төв 278 дугаар павильон, Хараарын худалдааны төвийн 5 давхарт 17 дугаар павильон, мөн 3-4 дугаар хороолол Томбаш худалдааны төвийн 1 давхарт болон номингийн салбар дэлгүүрүүдээр борлуулж байгааг дуулгахад таатай байна. Харин илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 99 52 80 9111 52 80 дугаар утсаас тодруулах боломжтой. шуудаар хайрын үгээ дамжуулъя харвал цурай бодон дэвсэж хайрын чи оч сонсороо зүудэнд миний надад ирсэн зүрхний хайрын амраг чамайгаа Нандин харанда итгэж хүлэнэ Муутаа зүрхний үгээ нүдэм сараа дамжуулж хивний намны бороо ширээ хүчээ нандин сэтгэлийн чи атараа хоёулаа ярилцээ онгон хараа удах цагаар уян догн чи сонсороо зүудэнд миний надад ирсэн зүрхний хайрын амраг чамайгаа нарны туяа та тусч хүлэнэ
хүртэлээ Мандин харин болцоо юм уу да Та 1919 зарын шууд нэвтрүүлэгтэй холбогдсноор эх орон даяар хамгийн олон давтамжтай, хамгийн хүртээмжтэй телевиз, FM, радио сувгаар болон Монголын зарын хамгийн олон давагчтай Facebook пэйжээр хүссэн цагтаа өөрийн зар сурталчилгаа түгээх хэмжээ 1919 мэдээлэл авахын зарын нутагт олгож байна. За Мастлизэн 16 цагийн шууд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. 19-т авахын дуудлагын төв дээрээс та бүхний зарыг үргэлжлүүлэх хүлээн авч байна. Шууд эфирлүүгээ холбогдоод зараа бүртгүүлэх өсөд 1919-т авахаараа дамжуулаад хөтлөгчтэй холбогдож байна. Эсвэл 19-т авахын дуудлагын төв дээр та холбогдсон мэдээллийн ажилтнаа ч гэсэн зараа үлдээгээд нэвтрүүлгээрээ зараа зарлуулах боломжтой. 15-19-т тусгай дугаарт мессежээр зараа явуулж байгаа бол та бүхний зарыг латин хэсгийн фондоор хүлээн авах болно. Яг одоо та зараа илгээсэн тохиолдолд нэвтрүүлгийн баруун талын дэлгэцээр таны зар урсах болно. Харин онлайн хэрэглэгч маань үргэлжлүүлээ зараа бүртгүүлээд лайва шеэрлээд нэвтрүүлэг дээрээ зараа зарлуулах боломжтой. Холбогдлоо. За зараа хүлээн авъя. Шууд нэвтрүүлэг рүү холбогдсон байна. Mas TV. Зараа хүлээн. За зараа хэлээрэй. 60 гаруй тооны захны чиглэлийн хүр зарна. Тэгээд 300 гаруй богомол зарна. Тэгээд дөрөв алтай чинэмэтийг баадэр ша гараад тийм 60 гаруй тооны махны чиглэлийн үхэр гэсэн нь зөв үү? Зөв. За 300 гаруй богомол. За өөр юу гэсэн бэ? За дөрвөн хантай гээд чинэмэтийг баадэр бүгдийг бодож ярахтай гарна. Иннээ дараа 5143. 5143. 60 гаруй тооны махны чиглэлийн үхэр, 300 гаруй тооны богомол, дөрвөн хантай гэр, шинэ мотоцикл, постер автомашин, эдгээрийг нийлүүлээд хямд зарна. Холбоорох дугаар 9862 5143, 9862 5143. За, зараг хүлээн авлаа. Холбогдлоо. За, сайн байна уу? Мастлизэн шууд эфир. Байна уу? Мэн, зарвё. За, зараа хэлээрэй. Сонгоор хандуур 21-нд оролт хүнсний дэлгүүр тарнаа. Сангархан дургийн 21-р хороолол байрлалтай хүнсний дэлгүүр. Зөө. Тарна. За. Дугаар нь хэд вэ? 96 66 44 81. За. 93 05. За. 48 17. За. Сангархан дургийн 21-р хороолол байрлалтай хүнсний дэлгүүрийг зарна. Холбоорох дугаар 96 66 48 81, 99 тэгтав 48 17, 99 тэгтав 48 17. За зараг заалаа. 44 81 шүү дээ. 96 66 44 81, 99 тэгтав 48 17. Зөв. За зараг хүлээн авсан. За баярлалаа. Хөдөө явж ажиллах боломжтой 35-аас дээш насны палкан байшин барих мужаан ажилд аван цалин өдрийн 45,000 төгрөг. Холбоорох дугаар 94-4483, 9954-4483. Түүх нийгмийн ухааны хичээлээр эсэлтийн ерхий шалгалтанд тэнцэлэн бэлтгэнэ. Холбоорох дугаар 8928-9443, 8928-9443. 13-гаар түргэн шивдэг хилярээний баялагтай зөв дүр төрхтэй 28 хүртэлх насны охтыг хөтлөгчөөр ажилд сургаж аавна. Холбоорох дугаар 9910-4177, 9910
4177. Хаалдургийн Улаанбаатар сувилийн урд байрлах Оранж хотхонд 3 өрөө байрыг удаан хугацаагаар хөсөлтөлн хол байрах дугаар 96 тэгник 32 22 96 тэгник 32 22. За зарим лаасан. За зарим лаасан. Б болон БЦ ангиллалтай 3-аас дээш жил жолоо байсан туршлагатай 35 хүртэлх насны эрэгтэйг дуудлагын жолоочоор ажил яаралтай авна. Хол байрах дугаар 99 10 46 64 88 10 46 64 88 10 46 64. За зарим лаасан. Тавтай хол тавтай обууд зарна. Хол байрах дугаар 80 сэрээс 5573 80 сэрээс 5573. Өвөл байнга ажиллах барилгын компани шаварчин ажилд авна. За сонирхож байгаа хүмүүс доорх коммент дээр дугаараа үлдээнэ өгсөн байна. За зарим лавсан. Санхүүгийн тогтвортой аварчлаараа санхүүгийн тодорхой мэдлэгтэй бичиг хэргийн ажилтан ажилд авна. Хол байрах дугаар 99 16 15 80 99 16 15 80 99 16 15 80. За зарим лаалаа. 99 16 15 80. Үхрийн ферм дээр сайлчин малчин ажилд авна. Хол байрах дугаар 99 30 84 40 86 30 84 40 86 30 84 40. 60 гаруй тонны махны өхөр, 300 гаруй тонны бог мал, 4 хантай гэр, шинэ мотоцикл, Портер автомашин нийтэд нь хямд зарна. Хол байрах дугаар 98 62 51 43 98 62 51 43. За зарим лавсан. За шууд ихтэй бүтгүүлж байгаа зарууд тань 19 тал авахын зар сангийн маань энэ 7 хоногийн бэм гарагийн дугаар дээр нийтлэгдэнэ. Дээрээс нь Facebook live дээр бол зарын шууд нэвтрүүлэг тогтмол явж байгаа. Нэвтрүүлгээр лайваараа зараа бичээд лайваа шеэр хийж байгаа хэрэгтэй маань зараад автоматаараа сонир руу байршаад явдаг. Сонигийн фото зурагтай зар хүлээн авах утас 94-ээс 1950. 94-ээс 1950 утсан дээр фото зурагтай зарын захиалга хүлээн авна. Мөн дээрээс нь шууд нэвтрүүлгийнхаа байнгын зар дээр зараа байршуулах сонирхолтой бол 94-ээс 1950 гэсэн дугаар руу холбогдож болно. За хамтран ажиллах саналыг за тухайн дугаар дээр хүлээн авч байна. За холбогдсон байна. Сайн байна уу? 8855 11 16. За 8855 11 6. Төслийн зөв худалдаж авна. Хол байрах дугаар 8855 11 6 8855 11 6. За зарим лаасан. Мастай шууд нэвтрүүлэг. За дугаар хэлээрэй. За 80 хотод тавина. 80 хотод тавина. За харъя. Сангаархан дургийн их наранд бичгээр нь бүрэн хоосон хашаа зарна. Хол байрах дугаар 89 26 58. Toyota Vista автомашин зарна. Хол байрах дугаар 89 26 58. Заруудыг нь хүлээн авлаа. За баярлалаа амжилтсаа. Сангаархан дургийн их наранд бичгээр нь бүрэн хоосон хашаа зарна. Хол байрах дугаар 89 26 58. 89 26 58. Тавтай хол тавтай обууд зарна. Хол байрах дугаар 89 55 73 89 55 73. Зараг нь хүлээн авлаа. За тэгэхээр шууд нэвтрүүлгээ хүлээн авч байгаа үст та бүхэн маань маст телевизээрээ зараа авч байгаа. Өргөжлүүлээ зарын шууд эфир маань 16 цаг 30 минут хүртэл маст телевиз дээр яваад 16 цаг 40 минутаас ETV HD телевизээрээ орох болно. Шууд нэвтрүүлэгтэйгээ холбогдох хүсвэл яг одоо 19 тал авах руу заалгаа зараа бүтгүүлж олно. Минутанд 500 төгрөг хамгийн хямд тарифаар зараа бүтгүүлэх боломжийг бидний зүгээс олгож байгаа. Ганцхан залгалт хийхэд телевиз, FM, радио, Facebook пэйж, Twitter, Instagram хуудасаар давхар зараа зарлуулах, бүртгүүлэх боломжтой болж байгаамаа. За 16 цаг 40 минутаас бол үргэлжлүүлээ зарын шууд нэвтрүүлэг
үргэлжлүүлээд ETV HD-ээр орохоос гадна Их Монгол радио 99.7 FM-д шууд нэвтрүүлэг явах учраас дээрх загуудад амжид зараа бүртгүүлэх боломжтой шүү үзэгчдээ. Оюуны шатамж агтамын хичээлийн хоцрогдлыг 100% арилгана. Математикийн гүнзгий химийн сонгон хичээллэж байна. Эсэлтийн ерхий шалгалтанд тэнцэлэн бэлтгэнэ. Хол байрах дугаар 801858 тэгтэг 9950 8949 9950 8949. За холбогдсон байна. Сайн байна уу? Сайн байна. За зараа хэлээрэй. Юу танин гардын мод давхар 19 лаалахын зар сонин маань 7 хоног бүрийн хагасаа өдөр гардаг. Тэгэхээр одоо очиж байгаа таны зар телевизээр FM-ээр зарлагдахаас гадна сонин дээр бас гарна. Хагасааны дугаар дээр гарна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний үйлчлэгч ажиллаа. Үйлчлэгч ажилд авна. За. Дугаар нь хэдэ? 8906 8906 яа. 8903. За. 1956. 1956. За. Өөр мэдээлэл өгөх үү? За, үйлчлэгч. За. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд үйлчлэгч ажилд авна. Хол байрах дугаар 8953 1953 1956. Зарыг нь хүлээн авлаа. Шууд эфирлээ олсон баярлалаа. Амжилтсая. За, зарыг хүлээн авсан. Холбогдлоо. За, сайн байна уу? Шууд эфирлээ олсон байна. Сайн байна уу? 8050 За, төслийн зөв худалдаж авах нь хол байрах дугаар 8855 11 11 11 Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвд үйлчлэгч ажилд авах хол байрах дугаар 8953 1956 1953 1956. Зараг нь хүлээн авсан. За, зараг нь хүлээн авлаа. Шууд эфирлэг холбогдож байгаа хэрэглэгчдийн заруудыг хэрэглэгчийн өөрийнх нь хоолоогоо шууд хүлээн авах боломжийг 19-нд авахын зарын алга болгож байна. Зарлан мэдээлэл боломжтой бүх төрлийн зарыг бид хүлээн авна. Хуулиар хоригдсон заруудаас бусад бүх төрлийн зарыг хамгийн хэмжээ тарифаар хүлээн аваад хамгийн олон мэдээллийн сугаараа давхар зарлах болно. Төслийн зөв худалдаж авах хол байрах дугаар 8855 11 8855 11 Төслийн зөв худалдаж авна. За, зараг нь авсан. Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо Дөнжигараа хотхны 106 дугаар байрны 5 дугаар давхар байрлалтай 4 өрөө байрыг түрээслүүлнэ. Сарын түрээс 1.2 сая төгрөг, хол байрах дугаар 993178 993178. Баянзүрх дүүргийн 14 дугаар хороо Нарантуул захын хойдтал гэр хорооллын дахин төлөвлөлтөнд орсон. Дээрээ хашаатай, байшинтай, ус дулаантай холбогдох боломжтой газрын яаралтай зарна. Хол байрах дугаар 8846 26 64 9945 26 64. Дорны мохнар компани намрын хямдруулалт зарлаж 8 хэсэг 6 хэмжээтэй Масардгийн паркын байшингаа 14 сая болгож хямдрууллаа. Урьдчилгаа 4 сая төгрөг 10 дугаар сарын 20, 11 дугаар сарын 5-ны өдрийн захиалга авч байна. Хол байрах дугаар 9954 44 83 94-ээс 44 83 94-ээс 44 83. Хишиг сургалтын төв нь өсжин гоо сайхан шивээс маникюр бариа цэцэлчийн сургалтандаа бүртгэж байна. Төгсөгчдийг үнэмлэх болон ажлын байраар хангана. Хол байрах дугаар 9923 52 55 88 34 52 16 9668 52 16 9668 52 16. За, зарим хүлээн авсан. Шууд эфирлээ холбогдож байгаа хэрэглэгчдийн заруудыг хэрэглэгчийн өөрийнх нь дуу хоолойгоор шууд хүлээн авах боломжийг бид олгож байгаа. За, жиргээчид маань 1950 1950 ZAR гэсэн манай Twitter хуудсан дээр фоллоу дараад өөрийн ашигладаг веб хуудасаараа бас зараа бүртгүүлж олно. Харин 1950 ZAR гэсэн Instagram хуудсан фото зурагтай заруудынхаа захиалгыг ирүүлээрэй. 1950 авахын зар сан дээр бүтээлтэй байгаа бүх зарууд маань 1950 авахын Twitter, Instagram бүх веб хуудасуудаар давхар зарлагддаг. Тэгэхээр та бүхэн маань өөрийн ашигладаг аль ч веб хуудасаараа бас бидэнтэй холбогдоод зараа бүтгүүлж олно. Зарын лавлгаа мэдээллийг асууж олно. Цаг үетэй холбоотой мэдээллийг
19 тал авахын дуудлагын төв дээрээс олгодог бол харин 19 тал авахын зарын алба маань зарын чанартай бүх төрлийн давлгаа мэдээлэл комментоор шууд нэвтрүүлгээр за бас пэйжээрээ давхар та бүхэндээ олгоод явна. $2003 онд үйлдвэрлэгдсэн 2011 онд орж ирсэн Lexus 4 тал автомашин зар нь холбоорох дугаар 88TK2 78TK2 бүх төрлийн автомашин худалдаж авах нь холбоорох дугаар 8060T616 8060T616 бүх төрлийн автомашин худалдаж авна. Холбогдлоо. За өчигдөр хүлээн авъя. За сайн байна уу? Шууд ихэрлээ олгосон байна. 18:06. За хараа. 3 зар байгаа. За. Баянзүрх дургийн 13 дугаар хороолол, 15 дугаар хороолол Жокот байрлалтай 3 өрөө байрыг худалдаж авна. Мөн Прус хор автомашины Прус хор маркийн автомашин хямд үнээр худалдаж авна. Холбоорох дугаар 9918T630 9918T630. Баянгол дургийн 10 дахь хороолол Голден парк хотхонд 44 м квадрат 2 өрөө байр зарна. Холбоорох дугаар 9918T630. Борж брендийн 54 размерыг хүртэх Calvin Klein брендийн богино хүртэх зарна. Холбоорох дугаар 9918T630. За зараг хүлээн авсан. Баярлалаа амжилтсаа. За сайн байна уу? Шууд ихэрлээ олгосон байна. Зар зэрэг гэсэн юм бол за дугаараа хэлээрэй. 88 өрөө. За 48 58 88 22 48 58. Бүргэд хаалга болон паркатын шал хийх хүн ажилд авна. Мөн платаны туслах ажилтан ажилд авна. Холбоорох дугаар 88 22 48 58 88 22 48 58. За зараг хүлээн авсан. Баярлалаа амжилтсаа. Бүргэд хаалга болон паркатын шал хийх хүн ажилд авна. Мөн платаны туслах ажилтан ажилд авна. Холбоорох дугаар 88 22 48 58 88 22 48 58. Зараг хүлээн авсан. Монгол хэлний дурмын болон найруулга зөв мэдлэгтэй компьютерийн хэрэглээний програм дээр сайн ажилладаг 13-гаар төргөн шилдэг доктортой ажиллах хүмүүсийг ажил яаралтай авна. Холбоорох дугаар 99 97 33 99 97 33. За зараг хүлээн авсан. Түүх нийгмийн ухааны хичээлээр эсэлтийн ерхий шалгалтанд тэнцэтгэн бэлтгэн. Холбоорох дугаар 89 28 94 43 89 28 94 43. За маслэзэн шууд эфир. Нэг тэрэлжид газар зан. За тэрэлжид газар зан. Яартай. За 88 88 88 юм аа. 88 88 За 78 Гур дугаар бүртгүүлэх. Агаа багтана. Тэрэлжид байрлалтай газрын яралтай зарна. Холбоорох дугаар 88 87 71 30 88 87 71 30. За зарын шууд эфир маань маслэзээр явж байгаа. Яг одоо таны зарыг хүлээн авч байна. За зарыг хүлээн авсан. За баярлалаа. Тэрэлжид газрын яралтай зарна. Холбоорох дугаар 88 87 71 30 88 87 71 30. Зарыг хүлээн авсан. 19 талаахын шууд эфир лугаа холбогдож байгаа үзэж та бүхний заруудыг хүлээн авсаар байна. Маслэзийн шууд эфир маань 30 минутын хугацаатай явна. Хөтлөгчний зүгээс та бүхний заруудыг яг одоо энэ цаг мөчид хүлээн аваад за мөн үргэлжлүүлээд BTV-ээр бас зарлуулах болно. Сайн байна уу? Холбогдсон байна. Мас ТV 88 55 11 За. Төслийн 100 худалдаж авах нь холбоорох дугаар 88 55 11 88 55 11 6. Төслийн 100 худалдаж авна. За заруудыг хүлээн авсаар байна. За 19 талаахын зарын шууд нэвтрүүлэг маань даваагаас баасан гарих бүр та бүхний зарыг хүлээн авч байгаа. За Facebook пэйжээр лайв маань давхар явж байна. Лайваар зар үзэж байгаа үзэгчид маань цэнхэрлэгцээр зараа явуулж байгаа үзэгчдийн заруудыг бас сонсож байгаа.
15-та хол 5-та обод зарна. Хол байрах дугаар 89-ээр 5573, 89-ээр 5573. За сайн байна уу? Шууд эфирлээ олдсон байна. Сайн байна уу? Эртэн зар үгүй. За зараг нь авъя. Үлзий тороолол 2 айлын 0.7 хэмжээтэй газар зарнаа. 95 25. За 50 50 юм уу? 50 Өөр дугаар байгаа юу? Өөр дугаар байгаа юу? Баггүй. Хаалдургийн үлзэд хороолол 0.7 гагаар 2 айлын газар зарна. Хол байрах дугаар 95 25 50 55, 95 25 50 55. За зарыг насан. Зар байгаа тэрийгээ сэргийлэхэд яг ахад зарахгүй. Одоо өгч байна. Дугаар нь хэд вэ? За наад дугаарт 95 25 50 55 нэг ажил давцаар байгаа. За харъя. 95 25. За цэргийн албахаас 25-аас 45 насны залуусыг оффист хамгаалагчаар ажилд авна. Хол байрах дугаар 95 25 50 55, 95 56 50 55. За зараг нь авлаа. Баярлалаа. За баярлалаа. Хаалдургийн үлзэд хороолол 0.7 гагаар 2 айлын газар яралтай зарна. Хол байрах дугаар 95 25 50 55, 95 25 50 55. Цэргийн алба хаасан 25-аас 45 насны залуусыг оффист хамгаалагчаар ажилд авна. Хол байрах дугаар 95 25 50 55, 95 56 50 55, 95 56 50 55. Эдгээр холбогдож байгаа хэрэгслийн маань зарууд шууд эфирийн баруун талаар урсаж байгаа учраас цэхэрлэгцээр зараа хүлээн авч байгаа үзэж та бүхэн зарын эдгээр зарын дугаарыг нь тэмдэглэж авч чадаагүй бол магадгүй онлайнаар сонсож байгаа үзэгчид маань ч гэсэн тань хэрэгтэй зар зарлагдаад та дугаарыг нь авч чадаагүй байгаа бол 1950 цагийн сайт руугаа ороорой. Сайн байна уу? Холбогдлоо. Байна уу? Шууд эфирлээ холбогдсон байна уу? За байна уу? За дуун тасалдаад байна шүү. Байна уу? За манай холбогдсон хэрэглэгч чанга яриарай. Байна уу? Таны яриа бүр тэр цаана сонсогдоод байна. Та дахиад чанга яриарай. Орон сууц зарна. За. Байна уу? Замын цагтаагийн зам дагуу гэсэн үү зөв үү? За манай холбогдож байгаа хэрэглэгч утасныхаа дугаарыг үлдээх үү? Бид тань руу эргэж холбогдоод зарыг тань авъя. Байна уу? За байна уу? За уучлаарай зарыг нь хүлээн авч чадсангүй. За сайн байна уу? Баяр хоолойгоор дэрнэ. За шууд эфирлээ холбогдсон байна. Mass TV байна уу? Сайн байна уу? За сайн байна уу? За зараа хэлээрэй. Өөр Монгол руу ургал дураалтанд авч явна. Өдрийн дэжин 125 явна. Цалин 5 хоногор болгон байр хоол өнгөө. Өдрийн цалин 150 яан мөн үү? Өдрийн цалин 150 яан уу зөв үү? 25 яан. 125 хэм үү зүгээр 25 хэм үү? 125. За зараа үргэлжлүүлээд хэлээрэй. Өвөр Монгол руу ургац хураалтын ажилд хүн авна. Өдрийн цалин 125 яан. За. Байр хоол өнгөө. За. Айн дугаараа. Уцаа хэлээрэй. За уцаа дугаараа хэлээрэй. 80 23 80 23 73 15. Аа. За. 73 тэгтэг. 99 73 тэгтэг. За би царыг нь та бас давхар сонсороо хянаад яваарай. Өвөр Монгол руу ургац хураалтын ажилд хүн авна.
Өдрийн цалин 125 йен. Байр хоол үнэгүй. Хол байрах дугаар 8023 73 15 99 73 тэгтэг. Тэгээд 5 хоногоор олгоно. За цалин 5 хоногоор олгоно. Аа. За баярлалаа. За зараг нөлөө авсан. За өөр Монгол руу ургац хураалтын ажилд хүн авна. Өдрийн цалин 125 йен. Цалин 5 хоногоор олгоно. Байр хоол үнэгүй. Хол байрах дугаар 8023 73 15 99 73 тэгтэг. 99 73 тэгтэг. Зараг нөлөө авсан. Студийн хавц руу холбогдож байгаа үзэгчид маань за зурагтаасаа холдоод хөтлөгч миний яриаг шууд утсаараа сонсоод яваарай. За магадгүй зурагттайгаа аль болох ойр байгаа бол бас дуу цохилдох магадлалтай учраас зурагтаасаа холдоод хөтлөгчтэйгээ утсаараа аль болох чанга яриад утасныхаа дугаарыг хэлээд яваарай. За зараг нөлөө авсан. Дуудлагаар угаалгын машин засварлал нь хол байрах дугаар 89 10 32 22 89 10 32 22. Дуудлагаар угаалгын машин байгаль засварлал нь хол байрах дугаар 89 10 32 22. Зараг нөлөө авлаа. 2001 онд үйлдвэрлэгдсэн 2011 онд орж ирсэн дизель 3000 мотортой Toyota Hiace автомашиныг нам дарлалтын зуух буюу парасоль зөрүүг тохино. Мөн автомашинаар соль зөрүү өгч авна. Хол байрах дугаар 89 44 54 89 44 54. За зарим нөлөө авсан. iPhone X гар утас зарна. Хол байрах дугаар 96 74 92 22 96 74 92 22. Плюс болон хибрид автомашин засварлал нь хол байрах дугаар 88 10 74 51 88 10 74 51. Nissan Laurel автомашин зарна. Хол байрах дугаар 89 2 17 29 89 2 17 29. Nissan Laurel автомашин зарна. Б болон БЦ ангиллалтай 3-аас дээшчил жолоо байсан туршлагатай 35 хүртэлх насны эрэгтэйг дуудлагын жолоочоор ажил яаралт авна. Хол байрах дугаар 99 10 46 64 88 10 46 64 88 10 46 64. За онлайн хэрэгслийнхаа заруудыг өргөжлүүлэх хүлээн авъя. Оюуны чадамж агтаймын хичээлийн хоцроглыг 100% арилгах нь математикийн гүнзгий, химийн сонгон хичээлж байна. Хэлсэлтийн ерхий шалгалтанд тэнцэтгэл нь бэлтгэн хаяг баруун дөрвөн зам Гранд Плаза худалдааны төвийн 5-8-ийн 6 тод. Хол байрах дугаар 80 18 58 тэгтэг 99 50 48 49 50 58 49. Оюуны чадамж агтаймын 1-5 дугаар ангийн хүүхдүүдийн хичээлийн хоцроглыг 100% арилгах нь уншуулж бодол сургана. Хаяг баруун дөрвөн зам Гранд Плаза худалдааны төв 5 давхурт 8-ийн 6 тод. Хол байрах дугаар 80 18 58 тэгтэг 99 50 58 49 50 58 49. За оюуны чадамж төвийнхаа зарыг хүлээн авсан. За дуудлагаар угаалгын машин засварлал нь хол байрах дугаар 89 10 32 22 89 10 32 22 гэсэн байна. За зарыг нь хүлээн авлаа. Онлайнаар зараа явуулж байгаа хэрэгчлийнхаа заруудыг танилцууллаа. 19 талаалахын зарын Facebook пэйж хуудасаар явж байгаа заруудыг та бүхэн маань хөтлөжийн хоолойгоор шууд хүлээн авсан. За сайн байна уу? Холбогдсон байна. Байна сайн байна уу? Холбогдсон байна. Юу зарна гэсэн бэ? S7 утас юм уу? За Samsung уу те? Samsung юм уу? iPhone уу? Samsung. За. За утасны хэдөө? 96 88 66 4. За. 88 96 64 88 20. Өөр дугаар байгаа маа? Нэг дугаар байна. За зараг хүлээн авлаа. Шууд эфир рүү холбогдсон баярлалаа амжилтсэ. Samsung S7 утас зарна. Хол байрах дугаар 96 64 88 20
9664 8820. Samsung-ийн S7 утаслаар нь холбоорох дугаар 9664 8820. За сарын хүлээвсэн. Мэдээллийн лавлах 1919-50. Зорьсон газарт тань саадгүй хүргэнэ. Зол баярыг тань түүчээ болно. Зоогийн ширээнд тань амтны минь замын дүтээр тань засгаж асуух бүгдийг хэлнэ. Манайхаар үйлчлүүлсэн танд баярлалаа. Амжилт хүсье. Мэдээллийн лавлах 1919-50. Мэдээллийн лавлах 1919-50. Мэнд оршихуй арчиг нурууны бариа засгийн төв нь 2006 оноос үйл ажиллагаагаа эхлүүлжээ. Сүүлийн үед хүмүүсийн дунд элбэг тохиолдох болсон арчиг нурууны ажилт нь олон өвчний эхлэл болдог байна. Тэгвэл арчиг нурууны бариа засгийн аргаар аливаа өвчнийг засах, урьдчилан сэргийлж болдог. Өөрөөр хэлбэл хүний өвдөж болох 4 өвчин тутмын 3-ыг нь засах буюу урьдчилан сэргийлэх боломжтой байдаг байна. Тэгвэл их улс орнууд энэхүү эмчилгээний аргыг улам бүр эргэлхийлж байгаа өнөөд мэнд оршихуй арчиг нурууны бариа засгийн төвийн хамт олон эх орондоо энэхүү эмчилгээг нэвтрүүлэхээр зорилго тавин ажиллаж байна. За манай төв бол байгуулагдаад 8 дахь жилдээ ажиллаж байна. За манай төвийн гол онцлог бол одоо хүн ардыгаа бол эмгүүгээр эмчлэх гэдэг зорилтыг бол тавьж ажиллаж байгаа. Ямар эмчилгээ орох үгээр одоо арчиг нурууны ажилтаас болж одоо бүх өвчин үүсдэг учраас хөдөлгөөн засал гэдэг дээр бол голж ажилладаг. Мэнд оршихуй төвд бүтэн биеийн бариа засал, татлаг, бомб зэрэг уламжлалт, ангаах ухааны эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Нэг удаагийн бариа засал эхлэлээсээ дуусах хүртлээр дунджаар 50 минут үргэлжлэх бөгөөд өвчний хүндрэлээс хамаарат 10-аас 20 удаагийн бариа засал нэг курс болдог байна. За эмгүү эмчилгээ гэдэг маань ерөнхийдөө бол хөдөлгөөн заслыг л бид нар эмгүү эмчилгээ гэж нэрлэж байгаа. Манайх бол одоо бүтэн биеийн бариа хийн дээр нь одоо физик эмчилгээнүүд бүгд хийгдэж байгаа. Нурууны татлах хийгдэж байна, нуруу тэгшлэг аппаратанд оруулж байна, бөөр нурууны шарлах хийж байна, бомб тавьж байна. Энэ бүхэн маань нийлээд ирэхээр бол цогц эмчилгээ гэж явдаг. Эмийн бус цогц эмчилгээ гэдэгт бол орж явдаг байгаа. За хүмүүс бол манайд хандахтаа бол ихэвчлэн одоо нурууны хазаалтаас хүндэрсэн хүмүүс ирж байна. Тэгэхээр ихэнх нь хагалгааны заалттай гэж орж ирж байна л да. Тэгэхээр бид нар бол болж игэл хагалгаанд орохгүйгээр л эмчилгээг л эрмэлзэж байна л да. Тэгээд хагалгаанд орохгүйгээр маш их хүн бол сайхан эрүүл болж байна. Ардчны үеийн гажилт гэдэг нь сүүчний яс болон ууцны уулзвар үе өөрийн орноо алдан гажиж байрлахыг хэлдэг байна. Ингэж гажсан ардчны үе нь нурууг мориулгаж цаашдаа мориулсан нугалмуудын хооронд нугаснаас гарч байгаа 31 хос мэдрэлийн судалд харагддаг байна. За энэ нь бидний мэдэх өвчнүүд их үндэс болдог байна. Ардчны үе ингэж гажихдаа тухайн гажилт нь аль талын үеинд илүү байгаагаас хамаарч ямар өвчнөр өвчлөх нь шууд хамаардаг байна. Хүзүүний 1-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд толгой өвдөх, толгой хавнах, толгой халуун оргих зовоорууд илэрдэг байна. Харин хүзүүний 2-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд толгой таллаж өвдөх, нүдний өг рүү хатгаж өвдөх, нүднээс нулимс гоожих, нүд аргах, нүдулах, захнах гэх мэт зовоор илэрнэ. Хүзүүний 3-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд хүзүү гоётох, хүзүү рүү халуун оргих, хүзүү хөших, чигшүүгэх гэх мэт зовоор илэрнэ. Хүзүүний 4-р үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдсан тохиолдолд хоёр мөр дал руу хөших, цээж бачуурах шинжүүд илэрдэг байна. За хүмүүсийн ярьж заншилснаар хуян хөөрөөд байна гэх зовоор илэрдэг юм а. Харин хүзүүний 5-р үеийн дунд байрлах мэдрэлийн судалд дарагдсан үед гар мэдээ алдах, бад дайрах, мөрний хөдөлгөөн хязгаарлагдах шинж тэмдэг илэрдэг байна. Хүзүүний 6-7 үеийн завсар байрлах мэдрэлийн судалд дарагдах үед гарын хурууны үзүүрүүд бад дайрах, мэдээ алдах зовоор илэрдэг байна.
Тэгвэл сэр нурууны 1-2 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан үед бамбаа булчирхай зүрхний үйл ажиллагаа мууддаг. За ийм тохиолдолд нойр муудах, цусны даралт хэлбэлцдэг юм. Сэр нурууны 3 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд уушиг, гуурсан хоолойн үйл ажиллагаанд саатал учирдаг байна. Энэ үед ханиалгах, цээж хүндрэлэх, амьсгаадах шинж тэмдгүүд илэрч болно. Сэр нурууны 4 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд цусны урсгалд саатал учирч цус өтгөрөх, цус чулуужих, цусны хан зузаарах, цусны хүүдийн нугалрах гэх мэт зөвөр илэрдэг байна. Тэгвэл сэр нурууны 5 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд элэгний үйл ажиллагаа мууддаг байна. Сэр нурууны 6 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд ходоодны үйл ажиллагаа мууддаг. Харин сэр нурууны 7 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд нойр булчирхай үйл ажиллагаа алдагддаг байна. Сэр нурууны 8 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд билүүний үйл ажиллагаа алдагддаг. Сэр нурууны 9, 10, 11 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд бөөрийн дээд булчирхай, бөөрийн суваг гэмтдэг байна. Бүсэлгийн 1 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд цаврын өвдөх, бүдүүн эзний гөрвөлзөх хөдөлгөөнд саатал учирдаг. Харин бүсэлгийн 2 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд цавнаас доогуур чинэрч өвдөх, мухар олгон өрөвсөх зөвөр илэрнэ. Бүсэлгийн 3 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд буй орооч чинрэх, өвдөгний дотор талаар бад айрах, эмэгтэйчүүдэд савхай заах, өндгөвчний үйл ажиллагаа муудах, үүнээс шалтгаалan хүүхэд олохгүй байх, сарын тэмдэг саатах, эрт цэвэршилт явагддаг байна. Харин эрэгтэйчүүдэд түрүү булчирхай, өрөвсөх, мөн бэлгийн судралт өртөх зөвөр илэрдэг байна. Харин бүсэлгийн 4 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд түнхрүү өвдөх, ирээн булчин чинрэх зөвөр илэрдэг байна. Бүсэлгийн 5 дугаар үеийн завсар байрлах мэдрэлийн судал дарагдсан тохиолдолд түнх бүдүүн гуй руу дагаж өвдөх, хөлний үсгийн шагаавал руу өвдөх, үнээс болоод хүмүүс хөлөө зүг цаашлаад явж чадхаа болдог байна. Хэрэв үзэгчдэнд энэ бүх зөвөрүүдийн аль нэг нь илэрч байвал минь доршгод төвийг зорихыг санал болгож байна. За арцаг гаж гол шалтгаан бол ер нь бол даарч хөрөх, хүнд юм өргөх, за тэгээд хөдөлгөөний хомс дутагдaltaа тэгээд амьдралын буруу хэв одоо маяг гэж ярьдаг штэ. Энэ байдлуудаас л одоо арцаг маань ер нь арцаг нуруунд гажилт үүсчихэд. Тэгэхээр бол одоо хүүхдийг багаас нь одоо хүнд юм өргүүлэх байх, дааруулахгүй байх, зөв суулгаж сургах гэд энэ бүхнийг багаасаа ингээд хэрэгжүүлээд эхлэх юм бол бүх хүн эрүүл явах болцоотой байгаа. Минь доршгой төвөөр үйлчлүүлэхсэд эрүүл саруул болоод зогсохгүй мэслийн онштой өвчтнүүд ч ирээд хүл дээрээ босоод гарсан олон жишээ байна. Энд бол би анхаа энэ хүзүүний сэрний шохоожл ихтэйгээд бүр хүзүү дээр хоёр салж чадахгүй өвдөг байсан. Их эмнэлгээр явдаг байсан. Бүр урагшаа ирээ хөлтөр явж имжлүүлээд ерөөсөө үр дүнгүй байсан. Байруулад өнөөдрийг хүртэл бараг 7 жил гарan байруулад энэ завиураасаа салсан. Хүн чинь ерөөс өөрийгөө мэддэггүй юм байна. Би өөрийгөө эрүүл явж байгаа гэж бодож ирсэн чинь ирээд яг шалгуулад үзүүлээд ирэхэд миний арцгны өөрчлөлтөөсөн. Тэгээд би одоо энд аюу их сэтгэл ханамжтай байгаа. За манай төвийн давуу тал гэвэл ерөнхийдөө бүх төвүүд үйл ажиллагаа адилхан. Бидний нэг давуу тал бол хүн бүртээ одоо өвчтөн болгонтой одоо тулж ажилтдаг байдаг байх гэж бодож байна. Тэгэхээр бид нар бол дасгалыг бол яг орж ис өдрөөс нь заа яг одоо бүр өөрийг бүр харж хийлгэн ингэчээж одоо хүнд маань үр дүн гарна үхээс барьчаад гаргаадах юм бол хүн бол идэгдэггүй. Тэгэхээр бид нар бол яг хүн бүртээ тулж ажилтдаг учраас манай одоо үүсгийн манай төвийн гол онцлог бол энд л оршиж байгаа. Им уугаад төр зур тэр өвчнийг дарж болдог. Харин эмний үйлчлэлээ гарахаар дахиад л өвдөнө. Сүүлийн үед хүмүүс зөвхөн эмэнд л найддаг болсон. Гэтэл цаад шалтгаан засагдаагүй бол дахиад өвддөг. Тэгэхээр үнэтэй эм тарианд мөнгө зарахгүйгээр эрүүлжих боломжтой гэдгийг тус төвийн мэргэжилтнүүд онцолж байлаа. Нурууны эмчилгээнд шаардлагатай нэг хоёр дасгалыг нэг бүх хүнд заахыг л хүсэж байна л да. Бүх хүнийг мэддэг байгаасаа хийдэг байгаасаа гэл одоо бүгдийг эмгүй эмчилгээнд хамруулж эмийн бус аргаар одоо яаж эрүүлэдгийг гэдгийг бүх хүнд ойлгуулахыг л хүсэж байна. Энийгээ зорилттой болгож л ажиллаж байна. Амьдралын буруу хэвшил хөдөлгөөний дутагдлаас үүдэж арцаг нуруунд гажилт үүсдэг. За тэгвэл арцаг нурууны бариацлаар мэрэгшсэн минь доршгой арцаг нурууны бариацлалын төвийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ онцлон танилцууллаа. За тус төвийн хувьд 5 дугаар сургуулийн баруун хойдол байрлаж байгаа гэдгийг дуулах гатаатай байна. Баялаг бүтээгчдийг дэмжин нэвтрүүлэлтэд хамтдаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар иргэн уулзлаа. Баяртай үзэгчтэй.
Бид томууг тусчил байдаг, эдгэжил байдаг өвчин гэж ойлгох нь олонтой. Гэхдээ олон удаа томуу тусчид дур мэдэн эмчлэх нь амьсгалын замын эрхтнийг гэмтээдэг. Томуугаас хэрхэн сэргийлэх вэ? Сэргийлэх аргууд тун энгийн. Гараа ойр ойрхон сомдож угаах, спиртнес урьтай гар ариутгагч хэрэглэж занших. Хангалттай шингэн уу. Хүнсэндээ С амин дэмээр баялаг жимс ногоо хэрэглэх. Гэртээ чийгтэй цэвэрлэгээ хийж агааржуулах, хаалганы бариулаа тогтмол ариутгах, дасгал хөдөлгөөн хийх, амны хаалт хэрэглэх, сайн унтаж амрах, томуугийн давтаажуулалтанд хамрагдах. Эдгээр энгийн аргууд томуугаас сэргийлэхэд тустай. Томуугаас сэргийлж тэнүүн амьсгал. Дэлхийн өндөр хөгжилтэй улс орны хөгжлийг гагцхүү инженерүүд эрдэмтэд тодорхойлж чиглүүлдэг. Дэлхийд дахинд техник технологи асар хурдцтай хөгжиж байгаа. Мэдээлэл технологийн 90 манай улсч өсвөр залуу үеийнхэн хүүхэд багчуудад багаас нь техникийн боловсрал мэдлэг олгох хэрэгцээ шаардлага байсаар байна. Тэгвэл дэлхийд нэртэй шилдэг Монгол инженерүүдийг бий болгоход үнэтэй хувь нэмэр оруулж яваа Unimat Education компанийг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Шинжлэх ухааны бэйстэй лаборатори болох сонирхолтой. Тэгээд энэ шинжлэх ухаан, техник, инженер энэ STEM хөтөлбөрийг илүү их өргөжүүлэх, илүү дэлгэрүүлэх, тэгээд олон нийт болон оюутан залуусад илүү хүргэх. Тэгээд тэдний сонирхлыг илүү энэ салбар руу татаж оруулах. Тэгээ ер нь бол бидэрт бол бүтээлч иргэд хүргэх ер нь зорилго байгаа. Монгол Улсын боловсролын салбарын технологийн сургалтад дэвшилт гаргах, шинжилэл хийх зорилгоор тус компани ерөнхий боловсролын сургуулиуд, техник технологийн коллежууд, техникийн мэргэжлийн их сургуулиудын сургалтын хөтөлбөрт Unimat бүтээлч машиныг нэвтрүүлэх болжээ. Оюутан сурагчдын шинжлэх ухаан, электроник мэдлэг боловсрол, ур чадварт нь томоохон хөрөнгө оруулалт хийх гэсэн тэдний зорилго амжилттай хэрэгцээр за өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 300 гаруй сургуулиудад Unimat боловсролыг нэвтрүүлсэн байна. Боловсролын яамнаас батлагдсан цөм хөтөлбөрийн хүрээнд сүүлийн 11-12 дугаар ангиудад нь ингээд сонгон маркаар хүүхдүүд технологийн хичээл ч юм уу янз бүрийн хичээлүүдийг ингээд наривчлсан ингээд сонгох боломжтой болсон. Тэр чиглэлээр зарим сургуулиуд өөрсдөө илүү инженерийн мэдлэг олох сургууль ч гэдэг юм уу математикаар гүнзгийрсэн гэдэг юм уу те янз бүрээр ингээд өөрсдөө томчсон байдаг. Энэ хүрээнд бид нар яг тусгаалan хөтөлбөрүүдийн зохиож өгдөг гэсэн. Тэгэхээр тухайн мэдээж сургуулийнх нь өөрсдийнх нь сонирхол, бодлого, зорилгын хүрээнд нь хөтөлбөрүүд орж ирдэг гэсэн үг. Unimat Education компани хамт олон зохион бүтээгч болох хүсэлтэй хүүхэд багчуудад зориулан клуб үйл ажиллагааг тогтмол явуулж байна. За ингэхдээ шинжлэх ухаан, технологи, инженер, математикийн цогц боловсролыг дэлхийн хэрэглээнд хурдцтай нэвтэрч байгаа хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжтөөр тулгуурлан тухайн хүүхдүүдэд сонирхолтой шинэлэг аргаар хүргэдгээрээ давуу талтай. Энд тухайн хүүхэд сэтгэн бодсон санааныхаа загварыг гаргахаас эхлээд яаж хөдөлгөөнд оруулах гээд техник технологийн боловсролыг илүү бодитоор олж авдаг юм. За манай дугуйлан бол 8 наснаас дээш хүүхдүүд ихтэй эмэгтэй хүүхдүүд сурч сууламжтай. Манай дугуйланд одоо эсэж олсон хүүхдүүд бол 3 үе шаттайгаа суралцдаг. Эхний үе шат нь бол энэ машинууд дээр одоо чөлөөтэй сайн ажил сурахын тулд ийм амтны дүрснүүд хийж эхэлдэг. Ихэвчлэн байгаа. Одоо жишээл энэ хүүхдийн дээр үлдэх тоглоомч юм уу. Ийм дүрснүүдээ маш нарийн сайн хэмжээгээр нь хийж сурсныхаа дараа хоёр дахь шатны хөдөлгөөнд автомат тоглоомод хийдэг байгаа. Жишээл одоо мөргөлдөж байгаа арга ихэнчлэн тэргээр одоо хүүхдүүдийн автомат тоглоомод бас байна. Тэрнийхээ энэ шатаа дууссныхаа дараа өшөө механик энгийн цахилгаан схем орсон ийм тоглоомод хийх боломжтой. Зөвхөн энгийн тоглоомуудаа бол харьцангуй техник хэрэглэгдэх механизмуудыг ашигласан наривчл хэмжээ дамжин маш шаардсан ийм хүүхдийн сэтгүү хөгжүүлэлт нэлээд нэмээ тустай ийм тоглоомод байдаг. Мэдээж эрэг захиргаан хэлхээний хичээлүүдийг үзэж байгаа судалж байгаа учраас одоо юу гэдэг сүүлийн үеийн одоо электрон захиргаан тоног төхөөрөмжүүд тэдгээртэй одоо харьцаж сурах тийм ээ.
Тэгээ одоо юу гэдэг энд байгаа хэлхийнүүдэд бүх юмыг нь бол хүүхдүүд өөрсдөө ухсраад тийм ээ. Тэгэхээр энд нөгөө сургалт явж байгаа учраас эхлээд цаасан дээр эсгийн зургийн зурдаг. Дараа нөгөө снап циркуц гэдэг манай одоо энэ хичээлийн одоо хамгийн одоо нэг хийгдэж байгаа хэлхий байгаа л та. Энэ хэлхийн дээр нөгөө зурсан хэлхийгээ эхлээд өөрсдөө ухсарч үзүүлээд тэгээд ажиллаж явах юм бол яг нь дараагийн одоо биет бүтээл болгоод одоо энэ машинаа ухсардаг гэж байна. Пневматик машин дээр модоор хийсэн одоо деталь болоод нөгөө хийцүүдийг энэ одоо хөлдөө тасраа цахилгаан хэлхийг нь ухсраа тэгээд тэрийг хөдөлгөөх удирдах одоо тийм яг одоо тэгсүүд энэ бол бас яг нөгөө модоор хийгээд тэгээд яг энэний одоо цахилгаан хэлхийг нь бол одоо яг энэ хөлдөө ухсардаг гэсэн. Юномат хөтөлбөр маань өөрөө онцлог нь гэх юм бол физик, science гэж шинжлэх ухааны буюу хими анги те хими биологи анги гэдэг байгаа. Тэгээд зураг хөдөлмөрийн анги, тэгээд технологийн анги, за тэгээд бас математикийн хичээлийг ингээд энэ 5 хичээлийг хамтд нь интеграцлаад хөтөлбөртөө оруулах боломжтойгоор маш онцлог байдаг. Яагаад гэвэл одоо манай төхөөрөмжүүд дээр тодорхой хэмжээний бүтээл хийхийн тулд эхлээд хүүхэд зураг зурж байгаа. Зураг нь зөв байна уу, үгүй байна уу те? Яг тэр зургийнхаа дагуу тэр бүтээлээ хийхэд одоо хийж байгаа бүтээл нь ажиллахгүй юу гэдэг чинь бас нэлээд нарийн техник хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр ингээд айгүй олон төрлийн ингээд чадварыг нь сорж байгаа гэсэн үг л дээ те. Австри улсад бүтээгдсэн Юноматикийн аюулгүй ажиллагааг хангасан олон үйлдэлтэй бага урын технологийн тоног төхөөрөмж нь үйлдвэрийн том хэмжээтэй токер, өрөм, хөрөө, фризер, точил гэх мэт суурь машинуудыг ширээний болгон жижигрүүлж бага насны хүүхдүүд болон эхлэн суралцагчдад зориулан үйлдвэрлэсэн бүтээлч машин юм а. Сүүлийн 10-ад жил Европ, Хойд Америк, Азийн улсуудын ерөнхий боловсрол болон ихтэй сургуулиудын технологийн хичээлд маш түлхүү хэрэглэгдэж тэр тусмаа боловсролын системд нь нэвтрэх болжээ. Харин энэхүү дэлхийн боловсролыг Юномат Education компани их орондоо нутагшуулж шинжлэх ухаан техникийн боловсролыг олон улсын түвшинд хөгжүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм а. Юномат хөрөмжүүдийг ер нь ашигласнаар хүүхдүүд сэтгэн бодох чадвар нь илүү хөгжиж байгаа, зохион бүтээгч авьяас нь илүү нээгддэг. Тэрнээс хамгийн гол нь хүүхэд хоёр гараараа маш сайн юм зохиож бүтээх юм ажиллагаа сурдаг. Тэгээд мөн биедан болон баг хамт олноор ажиллах чадвартай болдог. Тэгээ хамгийн гол нь зүгээр практикаас гадна юм практик дээр суурилсан юм илүү хийх боломжууд гардаг. Ихэнхдээ сургуулиуд дээр болохоор айгүй онлайн түвшинд илүү их заадаг бол Юномат хөтөлбөрийг хэрэгжүүлснээр практик дээр хүүхдүүд өөрөө гараараа юмыг зохион бүтээх, урлах, за бүр явандаа ингээд робот электроникжуулах, ингээд конструкт бүтцээс электроник бүтц рүү ингээд хувьсаж оруулах гэх мэт маш олон ийм шат амжилттай хөтөлбөрүүдийн ачаар зохион бүтээгч за Монголын ирээдүйн шилдэг инженерүүд ч болж төрөх боломжтой болж байгаа. Гаргасан зургийнхаа дагуу машин дээр ажиллаад өөрсдөө гараар ингээд юм хийгээд хийсэн юм хөдлөөд яваад энэ төр хэрэгцээгүүд их оромтой баяртай байт юм л да. Одоо манай энэхүү улсын сургуулиуд чинь голцууд бүр дээрвээ Оросын том тоног хөрөмжтэй ганц сайхан тийм тоног хөрөмж байдаг. Тэгээ хүүхдүүдтэй хичээл ороход нь голцууд нэг ном хуулуулдаг. Номон дээр одоо суугч дээр дэдэр сэтгүү хуул гэдэг юм. Эсвэл жижигхэн зураг зурулдаг. Тэгээд хүүхдүүд бол яг үнэндээ жинээс бол технологи хичээл дээр ойлгохтой боловсрол болж чадахгүй байгаа л гэж бодод байгаа юм да. Тэгээ бид нар болохоор тэр байдлыг багчсан засах зорилготой. Би энэ хаг ихгүй байсан. Энэ төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэгээд бас гахаага ажилласныгаа дараа өөрөө үзэн тэгээд гоё болсон байна уу гэдсэн харна. Хамгийн гоё нөгөө төхөөрөмжн дээр нь ажиллана. Тэр нь их гоё байдаг. Энд ч тэгээд маш их зүйл сурна мэднэ. Тэгээд бас гарын эвдүүтэй болно. Гоё та нарыг гэхгүй бас өөртөө ирж бас өөртөө ажиллаж болно хөрөмжин дээр нь хэрэг гоё тийм та нар бас өөртөө мэдэрээ. Намайг Атганбаатарын Андин гэдэг би 47 дугаар сургуулийн 4-ийн ангид сурдаг. Сармагчин өнөг тэгээ үсээрээ дамждаг хүүхэд энийг хийхэд хэцүүлдэг. Энэ дугаарыг би 2 хоног явсан. Миний хийсэн зүйл бол
Нэстэг дээр бас сансрын билэг хийсэн. Олон юм хийдэг. Тэгээ бас электрон амдаар ажиллах нь илүү гоё. Монгол улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулах чадвартай, бодит боловсралтай хүмүүс асар их хэрэгтэй байгаа энийг тэднийг бага наснаас нь бэлтгэх их улсад гар бие оролцож яваа Unimat Education компаниг бид энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ үзэгчдэд онцлон танилцууллаа. Хэрэв үзэгч та Unimat боловсролын талаар илүү дэлгэрэнгүй мэдээллийг авахыг хүсвэл 95 10 68 8918 0170 дугаар утсуудаар тодруулах боломжтой. Үзэгчтэй баялаг бүтээгчдийн хэмжээний нэвтрүүлгийнхаа энэ удаагийн дугаараа бид эрүүл мэндийн салбарт баялагын бүтээгч ганцхан эмнэлэг дээрээс бэлтгэж байна. За ганцхан эмнэлгийн маань хувьд уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргыг Европ эмчилгээтэй хослуулан хүргэгдгээрээ давуу талтай байгаа юм а. Ингээд ганцхан эмнэлэг үйл ажиллагаатай хамтдаа танилцгаая. Хүн амынхаа эрүүлэнхийн мананд сүүлийн 8 жил тасралтгүй үйл ажиллагаа явуулж байгаа ганцхан эмнэлгийг энэ удаагийнхаа нэвтрүүлгээрээ онцолж байна. Баян хонгор аймгаас үйл ажиллагаагаа эхлүүлсэн эдний хамт олон 2015 онд Улаанбаатар хотод анхны салбараа нээсэн бол үйл ажиллагаагаа өргөжүүлэн нийслэлдэх 2 дахь салбараа инхүү аль биесээр нээж байна. Ганцхан эмнэлгийн эхний салбар 15 ортогоор үйл ажиллагаагаа явуулж байгаа бол 2 дахь салбар 50-60 хүнийг хэвтэн эмчлэх хүчин чадалтай. Одоо төс эмнэлэгт уламжлалт ангаах ухааны 5 төслийн аргаар нуруу, нугас, дотор, үе мөчний өвчнийг ангаахаас гадна мэдрэл, харшил, хүүхэд эмэгтэйчүүд гэсэн 5 чиглэлээр эмчилгээ үйлчилгээг үзүүлж байна. Уламжлалт болон мэдрэлийн чиглэлээр болцсон эмчилгээ онцлогоо хийгдэж байна. За энэ дунд болохоор үе мөч, нуруу нухасны суул, нурууны гэмтэл, харалтын дараах нөхөн сэргээлт, мөн дотор 5 цаг 6 сар хэрэгтний эмчилгээ онцлогоо хийж байгаа. Яг уламжлалт ангаах ухааны бүхэл зохицсон онол буюу одоо хүний биеийг ямар нэгэн байдлаар нурууны өвчний дангаар нэмжлэхгүйгээр бүхэл биеэр зохицохын дэм бүх цэврээр нэмжлэхээр онцлогтой байгаа. Тэгээ уламжлал бол Европ хэмжлэгийг хавсарч хэмжилж байна. Тэгээ нурууны цагаан судлуудаар хавсарч одоо бүх дотор хэрэгтнийг хэмжилтэйгээр бас маш их давуу талтай. Монгол улсад 100 мянган хүн амт жил бүр 290 хүн шинээр харвалтад өртөн. Үүнээс болж жил бүр 49 хүн нас орж Монгол улс дэлхийд өндөр харвалттай орны тоонд багтах болсон. Гэтэл харвалтад хүрэгдэд эрсдэлт хүчин зүйл нас орж байгаа хүний тоогоор дэлхийд дээгүүр бичигдэж байгаа манай улсад харвалтын дараах эмчилгээ үзүүлдэг газрууд хүрэлцээгүй байдгийг албаны хүмүүс хэлдэг юм а. Тэгвэл тулгамдаад байгаа харвалтын дараах эмчилгээ үйлчилгээгч ганцхан эмнэлэг цогцоор нь үзүүлж байна. Харвалтын дараах саас ажилтныг тус эмнэлгийн мэргэжсэн эмч нар тусгайсан эмчилгээ төлөвлөн цогц үйлчилгээ үзүүлдэг бөгөөд эмчилгээний үр дүнд хөл дээр нь босгосон 100 үйлчлүүлэгчид байдгийг энд дурдах нь зөв хэрэг юм а. Монголд яг зөнхлөд байгаа үйлчлэх юм бол одоо энэ харуулт байна. Нэг номерын асуудал нэлээ харуулт. Тэгээ манайх бол яг тэр харуултад зориулаад бүр тусгай 15 ортод тасаг нийцсэн байгаа. Зөвхөн тэр харуултаар дагнаж уламжлалт хэмжлэгээ хийдэг. Харуулт болон харуултын дараах үлдэж саас хаажууд болон гурвалсан мэдрэлийн өрөөсөл мөн 5 цус 6 сав эрхтний хууч архаг өвчнүүдийг бас онцлон эмчилж байгаа. За сүүлийн үед тархины судасны найрсал толгой өвдөлтөнд удаан хугацаагаар өвчин амдаах эм хэрэглэснээс мөн одоо тархинд судасны шимт хижээлийн дутагдал, за хүзүү нурууны булчингийн чангалаас үүдэн, за тархины судасанд болохоор одоо саг гэх хэлбэр буюу судасны бүгдөрлийн харуулт одоо сүүлийн үед залуучуудад маш илүү тохиолдож байна. За харуултын дараах шимэгдэлт эмчилгээ хийгдснээс хойш 5-10 хоногийн хугацаанд яаралтай нөхөн сэргээх эмчилгээг болоод хийлгэх шаардлагатай байдаг. За ингэснээр за эд эсийн маань нөхөн сэргээх процесс бол маш хурдан байдаг. За манайх бол ерөнхийдөө уламжлалт эмчилгээ, за Европ эмчилгээг бол хавсарч хийдэг байгаа. За дээрэс нь хануур хорхоо эмчилгээг бол бас давхар хийгдэж байгаа. За хануур хорхоо маань өөрөөсөө гивидин, гиалурадаза, холин экстраса гэсэн үндсэн 3 ферментийг бол ялгаруулдаг байгаа. За энэ фермент маань хүний биед байх 150 гаруй дааврыг бол идэвхжүүлж өгснөөр төвийн болон захын судасны цусан хангамжийг сайжруулах, мөн бодисын солилцоог бол маш сайн эрчимжүүлж өгдөг байгаа.
Нуруу нугас, үе мөч дотор мэдрэл болоод харалтын дараах нөхөн сэргээх эмчилгээгээрээ ганцхан эмнэлэг хийдийн танигджээ. Ингэхдээ уламжлалт эмчилгээг физик эмчилгээтэй хослуулан орчин үеийн дэвшилтэд тоногдох хөрөмжийг эмчилгээний онцлогоонд ашигладагаараа даваа талтай. Өдгөө тус эмнэлэгт хэвтэн эмчлүүлэн эрүүл сарвал болсон үйлчлүүлэгчид ч олон байгаа юм а. Надад би үнэхээр хүний гарт хэцүү ирсэн. Их хүнд ирсэн. Өстой хүнд ирсэн. Энэ хүүхэд намайг их сайхан болгож өгсөн. Би их баярлдаг эмээ чинь. Одоо эдний үйлчлэгээ яг одоо харьцаач манай ганц улсын эмчийн харьцаа үйлчлэгээ үнэн сайхан шүү. Энэ онд одоо улам л их сайхан ажлууд нь бадарч энэ хүүхдэх гоё яваасаа ерөөцөндөө энэ эмчтэй их баярлж байна нэмээ. Захны болоос ирсэн. Тэгээ одоо энэ 20 он чинь 25 он болж байна нийт. Одоо 5 он мөрөгтэй. Одоо дахиад 10 хоног хэвтэн. 4 мөчнөөс болорсон. Нийтээ 6 сар болж байгаа. Одоо эмчилгээний үр дүн хэр багш? Одоо энэ үрдүүд янз бүр гоё эмчилж байна. Манай эмчнэр өстэй баярлж байна. Мэдэгдэж л энэ одоо ер нь гар хөдөлдөг байсан хөдөлж байна. Хоолунд найхтдаг байсан хоолунд орж байна. Царай цусмсны цайхан засарж байна одоо бол. Ганц эмнэлэг нь уламжлалт анагаах ухааны 5 жилийн аргаар эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг. За үүнд ган болон мөнгөн зүү, цахилгаан зүү, хануур, самсаруул, шарлаг, бөмб, төөн засал, халуун чөлөө, давсан халуун жин засал, эмчилгээний цэгэн барай, арх сүүлэн тостой бүтэн биеийн барай зэрэг уламжлалт эмчилгээг үйлчлүүлэгчтэй хүргэсээр байна. 3 дугаар тасагт маань ерөнхийдөө нурууны суулттай, нурууны усны гэмтэлтэй, 2 хөл гарлууга бадардаг, хүчгүй толгойн өвдөлттэй, нойр гүйдэлтэй хүмүүс ерөнхийдөө хэвтэн эмчлүүлдэг. Тэгээ бас хаалгааны заалттай хүмүүс ерөнхийдөө сүүл үед аягүй их ирж хэвтэн эмчлүүлж байна. Эмчилгээндээ ерөнхийдөө уламжлалт болон Европ эмчилгээг хавсан явагдаж байгаа. Уламжлалт эмчилгээндээ болохоор барай засал, бомб, төөнөр, шарлаг, татлаг, тэгээ ган зүү, мөнгөн зүү зэрэг эмчилгээнүүд явагдаж байна. Европ эмчилгээдээ болохоор тусал эм тариа нөгөө мэдрэлийн EDC сэргээх тусал эм тарианууд ерөнхийдөө явагдаж байгаа. Тэгээд сэр болон их биеийн ясны хугарал байхгүй бол манад ерөнхийдөө ирж хэвтэн эмчлүүлж болно. Ганц эмнэлэг жилдээ 1000 хүнийг онцлон зөвлөгөө өгч, жилд дунджаар 600-аас 700 орчим хүнийг хэвтүүлэн эмчилдэг байсан бол өдгөө тус эмнэлгийн үйл ажиллагаа өргөжин хүчин чадал нь 3 дахин нэмэгдэжээ. Үйл ажиллагаа нь өргөжин дэлхийн хэрээр үйлчлүүлэгчдэд үзүүлэх эмчилгээ орчилгооныхоо нэр төрлийг нэмэгдүүлэх зорилго тавин ажиллаж байгаа юм. Яг сүүлийн үед одоо энэ нурууны усны суулт одоо яг нөгөө хүнд зогсоо сумгаа ажилладаг хүмүүс ерөөсөн нурууны морилт суулт одоо дискний зүлхийлтийг тавиулдаг гентро массажууд маш их байна. Уламжлалт яг хүний гар бол үнэхээр маш хамгийн сайн массажлдаг байгаа яг маш сайн мэдэрч тэрүүн дээр хавсраад ус энэ Европ одоо гентро массажны цахилгаан аппаратуудыг маш сайн нэмж өгсөн байгаа. Тэр аппаратууд зөвхөн массаж цахилгаан массаж хийхээс гадна давхар импературын туяаны улаан туяагаар шаарж ямар нэг арьсны зүйлийг өвчлөлт бас давхар дарж өгдөг. Тийм онцлогтой аппаратууд маш ирсэн байгаа. За мөн харуултын дараах нөхөн сэргээлтийн тал дээрх юм бол яг дөрвөн өчнөөс зэрэг одоо тогоор зохиж төв мэдрэлрээс хилдэг гэж дөрвөн өчний одоо саас аашилтыг маш хурдан арилгах дамаа тэр тусмаас шин зэрэг